And yeah, the benefit of the spring and the fall is that consistency can allow you to fall from За орой spring. минь You know, төргий. we see that level Их of эзэн kind of Чингис хааныхаа strong ability between spring and fall. But бахархлын if you're өдрийг not winning тэмдэглээд tournaments, you get өнөөдөр kind of a little алдаасан bit нь lackadaisical. If you get a little амралтын bit өдөр too, look, we've got гэртээ сайхан everything амарцгааж байгаа during the өстэй. bag. Бэмцэр It's орой fine. минь кайс мөн Maybe зөөгсөн it минь орой moves a минь little bit гаан and толгой that чадраа бол that аяцсан минь over Чингис өвгөө screen, that төрсөн өдрөөр нь over бэлэг strike бариач гсэн байна. hard into the game. Баасан жоон And ганцрах when you're орой on минь the таха. PMGC stage, Ураал it's галыг all асаагаад about өгөөр balance. дүнраа гэсэн байна. You've got to Оч be очроо winning хай орой минь төргий. important wins. Даваас руу алтан баясгалаа хай орой минь төргий. Хай аяцыг гоо гэсэн минь батхуу. За очвэрийн халууд хөт хандваа өрнүүлж байгаа шүү найзуудаа хандвын дас. Сайн уу хурлаатраа бямба хай. За орж ирсэн та нартай бүгдөөнд энэ нэрэн амар амарлан айлтгая. Хай норма хийгээд ирлээ гэсэн маань нуугна баярлаа. За тэгээд өнөөдөр бол шар группийн маань тоглолт эхлэж байна. IC спортын танил. Нийтдээ 24 матчын тулааны хийж энэхүү Yellow Group-ийн тоглолтноос цаашаага Grand Final-д явах за эсвэл Survival Stage руу явах тоглолтоо хийнэ шийднэ. Амар чадсангүй гэхдээ тоглолтоо үзнэ гэсэн байна. За тэгээд хандвайн өрнүүлсэн Green Group-ийн тоглолтын дээр хандвайнд нийтдээ сая 17,000 төгрөг цугласан байсан. Тэгээд Еврого очсон нөгөө асрамжийн газар дээрээ хүрэлцэж очиод тэгээд видео надад байршуулж амжаагүй байна. Ямар ч ус асрамжийн газараа хүрэлцэж очиод за шөнө очихынхаа урд шөнө 4 цагт 2 тонн төлж буулгаж өгөөд нүүрс. За маргааш нь тэгээд 1 цагийн үед явж очсон. Тэгээд ахмад буураа настангуудтай та бүхний сайхан сэтгэлийн хандвыг одоо тэнд эд материалын болон босод тусламж болгон аваачж өгсөн. За тэгээд асамжийн газар очиод өвөө эмээ нартай бас хэсгэн зурж гисэн ярилцлаа. Баярлсан сэтгэлийн сонслоо. Тэгээд асамжийн газлыг ажиллуулж байгаа ихчтэй бас маш сайхан ярина өрнүүлсэн. Ер нь тэгээд сэтгэл санаа сайхан нэг өдөр ямар ч хэсэн тэнд очиж өнгөрөөгөөд ирсэн. Манай баг шууд тасраад явчиндаа асуудалгүй гэсэн байна. Баасан жоо ганцрыг ажил чемпион IC гэсэн ганд бол хай бэб гэсэн маань хай. Норм эцгээр манайхан мэдээж нормэгээд ороод ирэх хаа. Одоо эхлэх гэж байгаа мөгнө тим яа Нуур Баатар одоо эхлэх гэж байна. Оройм төргий. За тэгээд энэ хүү Green Group дээр ямар ч байсан хандваа ихнүүлээд бид нар зорьсон санааж хасан ажиллаа маш амжилттай дуусгаад хандвийнхаа айныг дуусгаад хүмүүстэй тусламжийн гараа сунгаад ингээд ирсэн. За одоо бол энэ шар group дээр манай хандвын Green Group дээр явж байгаа үед яг энэ комментэн дээр чат бичээд мөн зүү миний хүүд туслаач гэсэн нэг чат бичиж нэг залуу орж ирсэн. Тэгээд коммент бичсэн. Тэгээд яасан болоо гэд Facebook group chat нөгөө Facebook пэйжний чатаар холбогдорой гэд ингээд лайва дуусгаад ингээд ярилцсан чинь манайхан бас Facebook дээр зарим нэг поструудыг харсан байж магадгүй. Халуут гэд нэртэй хүү 6 сартай хүү одоо нин яралтай илэг шилжүүлэн суулгах хаалгаанд авах шаардлагатай болсон. Тэгээд төрөлхийн зүсний сувгийн битүүрэл гэсэн онцтойгоор онц тодроод тэгээд Монголд бол хамгийн гол нь илэг шилжүүлэн суулгахыг бол 4-өөс доош наснд ерөөсө хийх заалт байхгүй, хийж чадахгүй хийдэгчгүй юм байна. Харин гадаадын өндөр хөгжилтэй орнуудад хийдэг жишээ нь эндтгэгээс салаад хариу ирсэн ямар ч байсан хүү чинь илэг шилжүүлэн суулгах боломжтой гэдэг хариу ирсэн байгаа. Тэгээд энэ залуутай би ингээд харьцаад чатлаад тэгээд бас ингээд ярьж үзлээ. Тэгээд энэ залуу бол жирийн нэгэн цагдаагийн төрийн албан хаагч замын цагдаа дээр ажилладаг байсан залуу байна лээ. Тэгээд эхнэр нь бол эхнэлхс хүүхдийн төвийн бас яалтаа тусламжийн төвд ажилладаг юм жирийн хоёр төрийн албан хаагчийн хамгийн анхны хүү удам залгах хүү төрсөн хүн ингээд цэсний сувгийн битүүрлэлтээс болоод цэсний сувгийнхаа битүүрлийг арилгах хаалганд орсон боловч цэс нь ялгараагүй. Тийм учраас нөгөө цэс нь биеэрээ бүх биеэр нь тарчгаар илэг дангаараа нөгөө бүх бохирдол юмнууд ингээд шүүж чадахгүй байсан бол илгэн дээр маш их ачаал аваад тэгээд ерөнхийдөө цэс нь биеэрээ тараад илэг нь бол солихоос ууршаар тийм юугүй эмчилгээгүй болчдөг юм байна. Тэгээд энэ хүүгийн постэр зураг бол тун утгагүй яхаа би тавьчихна. Тэгээд энэ хүүд зориулаад энэ Green Yellow Group-ийн буюу шар группийн тоглолтын 4 өдрийн 24 матчын туршид би
ямар ч бас Yellow Groove-ийн тоглолтын тайлбарын туршид халууд хүүдэд туслах юм хандвыг дахин ихнүүл илэрхээр болсон юм а. За тэгээд хандив нэгдэг данс бол дэлгэцний зүүн дээдлийн буланд бол байгаа. Тэгээд IC спортын дэмжээд манай Монгол баг тамирчтай дэмжиж байгаа манай маш олон PUBG Mobile сонирхож хүүхүүд залууж үздэг дэмждэг фэнүүд маань энэхүү хүүд туслаж бас хандвийн гараа өөр өөртөөхөө боломжоор сунгаасаа гэж би хүсэж байна. За дээрэс нь энэ хүүгийн аав оч хоёр гэдэг залуу намайг энэ Green Group-ийн хандвын ихнүүлээд ингээд хахандын асуумжийн газар туслах гэж байгаа гэхэд за тэгвэл би хувцас сунараа авч чигөө шинэ хувцас сунарууд ирсэн байсан юм а тэрийг өгье гэд надад маргааш хүлээн хар өглөөгөөр гэрийн гадаа ингээд хайрцаг дүүрэн шинэ өмд цамцнууд ингээд баглаа боолтой өмд цамцаа надад авчирч өгсөн. Тэгээд өөрт нь хичнээн ингээд хэцүү зовлонтой тийм өвчин зовлон тохиолдсон байсан ч энэ хүний эцэг хүний энэ агууг сэтгэл нь би бол маш үнэхээр талархчихлаа. Тэгээд би ямар ч гэсэн аавд нь бол би амлалт өгсөн. Би чадах чинь нэгээр хүүд чинь туслана. Чадах чинь нэгээр би каст хийж явахдаа donation хандын эхлүүлнэ. Би бол их хэмжээгээр тусалж чадахгүй тийм байж магадгүй. Гэтэ өөрийнхөө чадах хэмжээнд хүүд чинь туслана гэдэг би энэ хүнд амласан байсан юм а. Дээрээс нь энэ хүн тэр хувцас хонорны тусламжаас гадна дахиад 50,000 төгрөгийн donation илгээж энэ хөшчүүлийн хандын аянд нэгцэн. Тэгээд би ямар агуу сэтгэл вэ, ямар сайхан юм бэ гэж бодож илаа. Тэгээд энэ бяцхан хүүдээ туслахыг чинслээсээ маш их хүсэж байна. Тийм учраас одоо яг энэ IT тоглолтын 4 өдрийн туршид үзэж байгаа үзэх манай топ фэнүүд дээрээс нь байнгын үздэг болсон үзэгчид IC спортыг дэмжиж байгаа фэнүүд маань чадах чинь нэгээрээ хандвын аянд гар сунганд туслаарай гэж би хичээнгүлэн та бүхнээс гуйж байна. Тэгээд ямар нэгэн байдлаар энэ бол ямар нэгэн нэр нүгээрээ олох гэсэн асуудал биш байлаа. Ямар нэгэн өөрийнхөө сурчлах гэсэн надад зорилго байсангүй. Зүгээр л би хин нэгэн хэрэгтэй хүнд нь бас чадах чиний жижигхэн ч гэсэн тусыг хүрхийг л би хүслээ. Тийм учраас намайг болгож бас энэ аянд та бүхнийг хандын гараа сунгаж дэмжиж идэвхтэй оролцоорой. Чадах чинийгээр оролцоорой. Мэдээж бидний илгээсэн буян буцагтаа бороо мэд тасарх хаа. Үгийг гэвэл ганцаасаа гэдэг сайхан монгол үг байдаг шүү. Тэгээд энийг ямар ч байсан лайв стримийн ихэнд та бүхэндээ өдөртгөл болоод хэлье гэж бодлоо. Jared орчоо сайн уу найз минь? Hello cast мөн зөвсөн манд баярлаа. Playing, on a new device, and they're going to have to just adapt to that and get it done here. There's no excuses, because everyone's playing on the same level playing field, and that's going to make a big difference here today. And speaking of today, it's time to get today started. Let's get match number 1 going, and let's take it on over to our casters, Sute and Roxy! Wow! Thank you, Dukes. You absolutely nailed that one. And yes, this is the new week. I am joined by S Proxy. Чи халуут эдгэрний хүүмэн. Чи агаас халуут эдгэрнээ хүүмэн гэ 41247 төгрөгийн donation ханд орж ирлээ. Маш их баярлалаа. Чи үргэлж хамт байж дэмжиж үргэлж те donation илгээж за тэгээд хандвын энд нэгдэж байгаа тофинд маш баярлалаа. Чи мундаг шүү найз минь гэсэн баярлалаа. Тэгээд таныг хэлсэн хандвын анхны хийсэн орлого булган сүлтэй байх болтгой. Маш олон монголчууд маш олон одоо энэ лайв стрим үзэж байгаа хүмүүс маань халуут хөдөлгөөн тусламжийн гараа сунгана гэдэгт итгэлтэй байна. Тэгээд сайн уус өхөн дэлгэр болтгой. Орой минь мөн зөвсөн Батэлэр орой минь дэ орой сайхан өнгөрцөж байна уу? За тэгээд хэдүүлээ. Хүсэн хүлээсэн Yellow Groove-ийн тоглолтод орцгоё. IT спортын тамирчтай хэдүүлээ чадах чинийгээр тултлаа дэмжцгээе. Тэгээд бас энэхүү аяны талаар бас бусад стрим лайв каст стримүүдийг бас уриалаад меншн хинсэн гэсэн бас нэг юм санаа бодлоо өөр хүмүүстэр жишээ та бүхэн бас тэгж уриалаад уриалаг бичээд комент үлдээгээд өгөөрэй гэж би маш хүсэж шүү. Эрүүл мэндийн чухал Монголын ирээдүй, Монголын үрс шүү дээ. За баасан жон ганцраг өвөөгийнхөө өдрөөр ураадаг өрөө залуу сайт гэсэн байна. Даваасраа амар төш хай мөн зөө гэсэн байна. Хай.
За нэмэр болохоога Дэgiгээд 3,000 төгрөгийн хандив донешн илгээсэн танд маш их баярлалаа. Ажил үйлсэн үргэлж өдрөг бүтэмжтэй халтгаа. За ингээд Irangel map-ын тулаан эхлэж байна. Хамгийн ихний map за онгоцны чиглэл Gatka-гаас Lipoco чиглэлтэй онгоцны чиглэл байна. IT Sport-ийн маань team 2 дээр цэнхэр өнгөл агаатай. IT Sport-ын таньдтай спортын өндөр амжилтыг хүссэн ерөөй гал гарсан тоглолтуудад бид эдийгээ бас баярлах байхаа гэдэгт 100% итгэлтэй байна. Заяа байж байгаа орой минь дээ. Туслах орол 70 м хариун болоо тэглгүй байх вдэ. Итгэлтэй байна. Хүний сайхан сэтгэлд хязгаар гэж үгүй. За ингээд баг тамштай хэдүүлээ танилцсан байгаа. Team Entertainment, Genesis Dogma Jeets, Xavier, за Аргентин улсын төлөөлөл Furious Gaming, GK, Train to Kill, Game Lord, GL, For Angry Men, Phase, Gek, Viva Kids, Falcon, IT, Besiktas, NS Red Force, Reject гэсэн баг тамштай талааны хүлээн авч үзэх болно. Place on the Entertainment School Center-тэй Place on татсан. IT Sport-ын тамирч George-ийн апарт болон контейнер дэлгүүдээр буусан. Yeah, just moving a little bit more towards that western portion, hopefully looking for an easier entry point. It makes sense, you know, if they dropped on a little bit early, that's just the flight. Team Falcon, Damar. But we'll wait and see if they will be able to navigate that quite fairly. Maybe they don't really want to jump into early potential just yet. Still, feel out the competition, understand the stage that they're in and the teams that they're going up against. I mean, they've got a certain idea of scrims, but as we've already seen, I mean, Hot Shop's completely different. Zaitse and his Red Force. In the same token for the gameplay. Oh, already we got a knock. IHC and Genesis Dogma GD. That's a long range one with a sniper of all weapons, I do believe. Game Lord. 4 AM's knock. That should be Team Entertainment Reject Train to Kill. Gek. Seattle Falcon Fates. Viva Kids. Besiktas Xavier. Formerly known as Zeus, the brethren team of Furious Gaming. Stalwarts that made it in GK. last week. Angry Men. За Angry Men дэрхний нокаут ирсэн Angry Men-ы тоглож VVX дээр нокдаун ороод иржээ. За тоглож Кинчэн хүн дээр revive хийхээр ирсэн. Айц ороодаг та нар чадсан дээр та нар гялалцах өдөр шүү гэсэн бол их бол пагм очор хаа гэсэн байна. Хаа их бол пагм очроо бүгд нь орой минь сайн байна. Сайн сайхан гэнэ мөхөрд нь нам 50-да нэгэн дүү. За хичээл нам сайн ууг найцыг гал гэсэн байна. За мэдээж орж ирсэн хүмүүс маань бүгд нормынхаа шэрийг хийгээд эхэлдэг баа шүү. Энэ шэрийг хийж илүү олон хүнд энэхүү хандвын аяны талаар бас мэдээ өгмөр. Вау, IC-ийн Мосын нагантын нокаут хийсэн байна шүү. Replay дахиад бид нар харагдсан. Нэмдэж хатганхуу хаа өрөөм дүргээд за тэгээд нормынхаа шэрийг хийгээд тэгэхээр манайхаа шэрлээд илүү олоолаа болж IC Sport-ын таньжтай нэгдүгээр тийм ч хоёрдугаарт нь илүү олоолаа болж энэ хандив энийг олон хүний бас анхааралд хүргэмээр байна, түгээмээр байна гэж хэлмээр байна. Xavier Lamborghini. За Vivicat Magrel за Adrian. Яа за эхний map бол нэг иймэрхүү нэг төгшөөсөн мэдрэмжтэй болоод идэм маа нэг үлдэж байгаа бол тодорхой өрөөмийн төргийн орой сайхан уруулж нөө IC нэгт Жагцсан явж байна штэ гэсэн байна. Олоолаа болцгаа гэсэн маань ганд болоо тэлгээ авах уу? Team Falcon, Yosef. За манайхан бол бас харьцангуй Yellow Group-ийн нөгөө Scream явагтаад нэг ганц нэгээрээ Scream дээр ерөнхийдөө Yellow Group-ийн баг тамирчтай танилцсан. Ерөнхийдөө бас ичнээ танил болцсон гэж бодож байна. Мөнзөдөө маш баярлаа гэсэн маань очиороо зүгээртэй хүн ирүүлэнх сайн сайхан болно. Итгэлтэй байгаа шүү. Дайчгүй хичээл хөтөлөө нарай гэж үзэх цаг болж байна гэнэ. За. За тэгээд хүсэн үлээсэн маань монголчуудын IC спортын тамирчдын тулаан эхлэж байна. Залуус маань өнгөлөг гоё байна лээ. Тэгээд ямар ч байсан. Энэ 24 матч дээр гал гарсан талаар нэг маш олныг хийх баха. NS Red Force за Солонгос улсын Korea төлөөлөл Geek it is their full-time job.
Хоёроо оройн төргий оройг сайхан өнгөрч гэнэ үү? Хандваа өргөлж ирсээр байгаа юм мөн зүгнэ. Тимийн бат дэлгэрээ. Хандваа энэ өргөжлүүлээд бид ихний хандваа ямар ч байсан жаглан гэдлэн асрамжийн газар байгаа хөшчүүл дээр хандваа энэ маш амжилттай зохион болоод хүргээд өгсөн. Одоо л энэ Yellow Group-ийн тоглолтын дээр донешныг зөвхөн халуут хүүгийн имчилгээнд зориулж 140 сая төгрөг хэрэгтэй байгаа. Энэхүү имчилгээнд жижигхэн ч гэсэн бас тус нэмэр болохыг хүсэж энэхүү халуут хүүдээ хандваа энийг энэ Yellow Group дээр өргөжлүүлэхээр шийдсэн юм аа. YouTube дээр байгаа YouTube дээр Caster мөн зөвсөн channel дээр байлгүй яах вэ? За First Gaming Trigger яваад өнгөрсөн. NS Red vs RQX Spray-го за байшингийн дээр буцаад снэгтэд хөвтсөн. За тэр First Gaming талаа Trigger энэ хавар чеклээ лувааста яваад өнгөрчлөө дөө. Харин ч яста машинасаа сугарцсангүйгөө чарж байна. Мөнзөөдөө үнэхээр их баярлаа. Уулзахад сайхан нэртэй бүсгүй байсан гэсэн байна. Наран жагал зүгээр дээ. Засаг дараа ууртаа ширүүн байнуудаа доронгүй исаар ноколж энтер гинэ. Харин тийм ээ цаадах чинь гал гаргаж эхэлсэн шүү дээ. IT on top гэсэн байна. Даас амар төвшин ямар ч ясан оч баяр болон ихнэрт нь хүүтэн ямар ч ясан хүн эрүүл сар болох баха. Итгэлтэй байгаа шүү. Сайхан сэтгэлд монголчуудынхаа хүчээр босоод ирнэ гэдэгт нь итгэлтэй байна. Alongside that, I mean, it's IHC for me. We saw, you know, a little bit маш of мундаг ээж аав юм хөө. Эрүүл болох хаа ямарчсан. Viva Kids, Magreln, Diego Tren, Silo. За, уртлаас нь Xavier хүлээж авахд бэлэндээ Frankie Сколийн зүүнлээ хоёр гаундаас энэхүү Viva Kid-тэй rotation давхцсан. Xavier, Lamborghini Rabbits, Frankie, Deuce гэсэн бүрлэгэндээ баг тамирчид хандид нэгдсэн байгаа шүү. Мундаг кастер гинэ. Баярлалаа бат дэлгэрээ хандив илгээсэнд баярлалаа. Таны сайхан сэтгэл талархаж байна. За пин комментэн дээр энэхүү хандивын талаар жижигхэн бас мэдээлэл орсон. Fangman vs Reject in Justice there's knockdown-ыг за VVX энэхүү knockdown хийгээд авлаа. First Blood-ыг энэхүү Fangman Kinchen багтаа авчирсан. Team Reject-ээс нэг тамирчдыг л нэ тэгээд авсан байдаг юм аа. You asked me. I blame you. Okay, fine. I will take equal blame for that one. But next time's all on you, Zute. Team Reject just галсан Dueler Veggie. Divine гэсэн тоглогчд үлдсэн болоо. За энэ бол GK байна. Gek болон GK гэж хоёр баг байгаа. Still an opportunity to fly that Rejects flag up high and hopefully bring it home for the first match. Yeah, Rejects is also a team that, from what I can recall, they are not usually an edge team. They like to play more. NS Red was ямар амар safe байна. NS Red was children. 300 метрд байдаг compound-ыг trying to kill Sandish. Trying to kill. За, Team Falcon-ын тамирч зүүнлээ гаундаар Never Lone Powerful явж байгаа. Trying to kill re-ажлаас Fangman rotation. Continuing the rotation after picking up the very first elimination of the game. Хамгийн эвгүй баг найл гэж бодож байна л гэсэн байна. Бимба. Би Team Reject гэж хэлмээр байна. Юу нь бас би зөв screen дээрс харж байхад би тэгж боцоо ер нь бол бас нэлээд үзээтэй баг юм да. Team Reject бол. За Fangman бол мэдээж хүн болгоно гэж. VVX-ийг Falcon Never Alone knockdown-ыг сууглаад авсан байдаг юм. За Never Alone яг энэ ашигтай хай граунд нэр байж таарсан Fangman-ээс нэг тоглогч нь дуусгаад киллдэд авч байгаа юм байна. Fangman 3 үний бүрэлдэхүүнтэй тоглолтыг цааш өргөжлүүлнэ. Kinchen Svenner-ийн rotation үлжсэн. За First Game Trigger knockdown-ыг хийсэн. So extremely. Trigger Reject-д тоглогчид дуусгаад авлаа. I'm surprised 4AM is just cutting straight through the middle, but I guess they're already committed, right? Just by now you can't loop back around, so they're gonna suffer. Team Reject за Veggie болон Duel-ээс хоёр талаачтай үлдсэн Team Reject. Эвлигийн дэрийнхөө багийнхаа хоёр талаачийг ялцчих байгаа юм байна. Бүгд лигүү багшуудаа дэлхийн аваад орж байгаа юм чи мэдээж дэлхийн шилдэгүүд хамгийн эвгүй баг IT Sport Mongolia байна да гэсэн байна чи.
Other teams are just faster. За энэ хүү They're not shelter already дээр positioning starting гэсэн out, team you know, project-ийн near дуу center тоглогчийн circle. хааж хонтол Might see Phase this Clan бол team shelter-ийн just 3 амыг бол start 2 doing some 1 гэсэн more wrapping, байршил дээрээс эзлээд авсан байдаг байна шүү. За тэр уртл 3 замын уулзар дээр GK бид нар таагдаж байна. now with only 2 up, however. With 2 up against potentially the entire Энэ team тоглолтод of IC бид FaZe, who are бүгдийг well огшоон гэдэгт situated үнэхээр and итгэж байгаа шүү for the гэсэн time байна. being, relatively safe. GK Esports will just be hitting a few shots their way, so they've got that information to work with running down here towards the valley points. And this is now the question, of course. I mean, those rotations coming in. Бид бүгдийн PUBG Mobile-ийн одоо яг нэг идэвхтэй үзэх хугацаа бол 12 сарын 3 хүртэл байна. Тэгээд тэрнээс хойш завсарлаад он гараад 1 сарын 6-наас 8-ны хооронд Grand Final-ын тоглолтод явагдана. 12 сарын 3 хүртэл Survival Stage болон Last Chance-ийн тоглолтод явагдаад дуусах хуваартай байгаа. There's an opportunity towards the east. Trend to kill, Legendary Jane Sanders гэсэн тоглогч нартай Trend to kill манай ичнэ танил ер нь манай тал гэд хэлчихэд буруутахгүй. За гэхдээ Trend to kill-ийн тоглогч нарын Sanders Jane хоёрын тоглолт бол эвгүүдээ за Rig бол маш гоё буудалтай залуу бид хүн монголчууд гэл нэг хэсэг Rig чинь зүгээр монгол залуу гэдэг явж өгсөндөө. Play on the edge, straight up. Team Reject Rage Desavia Lamborghini дээр Nocturne гэсэн Lamborghini дуусгаад авч байгаа юм биш үү Rage. За гэхдээ энэ чэнэс зүгээр л Nocturne болсон артлаас нь Genesis Jesus Mini Namix-тэй single life-ийн shot-д орж ирсэн. Гэхдээ энэ Desavia-ийн тоглооч Nocturne болоо дууссан баха. Shelter-ийн амны эсрэг талаас байлдчихсан баг тамирч. За одоо Blaze-ийн центртэй GK байна. 3 замын уулзар дээр ирэхэд центртэй татж байгаа тойрог. And a straight force. The interesting point there for DXavier is they sent IT спортын тамирч за газар нутгийн баруун хойд захаас нэг rotation үргэлжлэж орж ирэх юм байна. Desavia, Frankie Rabbis нар үлдсэн Lamborghini Duke нарыг алдсан 2 хүний бүрэлдэхүүнтэй Desavia-ийн тоглолт үргэлжлэн. За GK Ragnar GC-ийн тоглогчдоор Boomster Nocturne-ыг өгсөн байгаа юм байна. really going to be letting up anytime soon for rejects. If they go forward, they find Genesis. If they go back, they find FaZe. So we'll have to see how they get themselves out of that situation. But for the time, За ерөнхийдөө энэ Reject-ийн хоёр тамирчин бас ашигтай байрлал дараа мэдэлчихжээ. Fangram Kinching, Furious Gaming, Molvan дээр Nocturne гэсэн Molva, Milovan дээр Nocturne гэсэн. За дуусгаж elimination point болгож авч байгаа. Fangram-ы 2 дахь elimination point олж орж байна. За яг зүүн талаас нь бол Team Falcon орж ихэд маш ойрхон байрлал дээр байна да. Fangram-ы 3-ны бүрэлдэхүүнтэй явж байгаа. За Geek's дундуур нь яваад өнгөрсөн баг тамирч дээр. За энэ Game Lord-ын тамирч руу спрейгод хоцорсон Geek. Дээр нөгөө шар бүсийн скрин дээр Game Lord орж иж тоглоогүй байсан. За өөр бисктаас орж иж тоглоогүй байсан. За Game Lord Akashi тэр Nocturne-ыг өгсөн Viva Kid Digo дуусгаад elimination point олгоод авсан. Ийхүү Game Lord-ийн багийн талаж Akashi-г алдлаа. Эсрэгээр Viva Kid нэг elimination point-тэй олж авч байна. looking for a few eliminations here and there. What's interesting to me is the way that Game Lord actually managed to cut off Geek Fam, because for the longest time they were the ones chasing after Geek Fam's position, and then I think Geek just took a little bit of a time to readjust, maybe get some looting going, and that gave the opportunity for Game Lord just to. За яг Viva Kid-ийн тамирчтай Adrenaline урталт How happy they will be about the situation, because as you said they've GL Narwhal ороод ирсэн. Adren за чулууны cover дуушаа шахаж байгаа. Артлаас нь Cielo багийн тоглогч харчих юм байна. Game Lord-ийн 3 тоглогч. It's going to be tough. Game Lords, they're still looking for a way in. They have 2 in the backlines outside of zone, providing supporting fire and just sight lines. За ширийнхаа тог явуулаарай манайхаа ширлэрээ. IC Sport-ийн тамирч Demo за дээлт нь Geek-ийг ороод ирсэн. Geek тэр Nocturne өгөхөөр оролдлого хийсэн. За яг энэ position бол School-ийн артлын Shelter явах замд байдаг 2 compound and за Time Entertainment, Belvy, Mormon, Ziv, right in front of them. And we're nearing the next circle shift, taking a look at the minimap. Xenix. Every team is in On somewhat Xenix, comfortably. good Besides show. Game Lord, they are still being kept out by Vivo Keed. Might end up having to be a full engagement. 3 цэсний шахаа явагдаж дуусахад ердөө 15 секундын хугацаа үлдсэн байгаа. Game Lord Viva Kid хоорондоо байлсан 4-3 талааны хийж байгаа Game Lord-тай Viva Kid зөөний захаас Yep, it looks like they are
gonna retaliate. За энэ хүү place нь хаашаа хэрхэн татах вэ гэдэг маш сонирхолтой баг л гэсэн чинь за бүр хоошоогоо mention чиглэлтэй mention-ы баруун талын задгаар руу татчихж байгаа. Team Falcon болон Team Entertainment тоглогчдын яг явж байгаа rotation бол гоё явж байна. IC-ийн rotation тойгсглаад Team Falcon хажуугаар орж ирэх юм байна. Game Lord vs Viva Kid үргэлжлүүлэн байлцах хийвэр. За гэхдээ тэд зооргоо центрлэх rotation хийсэн баха. Reject-ийн duel-ийн багийн артлын дагуу хаглаад өгсөн. Гэхдээ Geek-ийн талаж Ragnar за Reject-ийн duel-ийг дуусгачлаа. Roger Vage ганцаараа соолоо үлдсэн. Vage дуусгаад авсан уу? Тийм байна. За энэ хүү 16 дугаар байран дээр Team Reject-ийг kill point-аар энэ хүү тоглолтоос хамгийн ихний байран дээр гарч байна. 15 тимийн 55 тоглогчийн талаар үргэлжлэн NS Red Force-ын байдад ирсэн. За тэр цаатлаасаа Game Lord-ийн тоглолтыг дуусгаад иглээ NS Red Force. За rotation дээрээс их суудтаад авч байгаа юм бод. NS Red Force-ын rotation үргэлжлэл зооргоо явсан. They're also the premier team. Korea тоглогчтой NS Red Force. That added pressure and the nerves, I think it really got to them on game number 1. Didn't even manage to mount up a fight, just losing players one by So one. this of your Rabbies багта бас rotation-ыг залгасан. NS Red Force-ын position дээр Genesis ороод ирсэн байсан тоглож Boomster knockdown-ыг хийсэн Boomsыг дуусгаж NS Red Force багийн 2 дахь elimination point-ыг авч байна. Chaos. Not much hard cover left. All the hard cover already taken. So teams are forced to kind of fight for scraps and will have to take these engagements outside of zone to pick up whatever points. Trenticle Legend-ийн урталтай entertainment тогложод snake-лсэн байгаа харагдана да. Яг зооны зах руу entertainment зоон захлаад орсон байгаа юм байна. Viva Kid Magrel Seal 2 забаашаа цаашаа rotation үргэлжлүүлнэ. Rotation дээрээс тоглоход эвгүй position-аас орж ирсэн зэ. Gek damn rude уртлаас нь галыг татварсан. Ахтлаас нь дахиад Adrian орж ирсэн. За багитай бүр давхарлаад ороод ирсэн. Ямар ч байсан зооныхаа гадна талд зогсоод эндээсээ байлдахгүй бол хэцүүдэх байх. IC Sport-ын таймерчд Artlilo Guamt IC Gek damn rude дээр knockdown-ыг өгсөн IC Sport-ын таймерч IC-ийн ихний нед knockdown орч байна. IC Gek-ийн Q high дуусгаж IC Sport-ын таймерчд ихний elimination point-ыг авсан. NS Red Force-ийн эсрэг талд Viva Kid Adrenaline knockdown явцсан байгаа. За татас Geek дээр чинь юу вэ? Double knockout ороод ирсэн IC Sport-ын. NS Red Force-ийн хооронд нь Viva Kid-ийг бас мөргөж орж ирж байгаа юм шүү дээ. Adrenaline дээр Riva явагдчих байгаа баг. NS Red Force уушаа шахацсан хэвээр. За цаатлын хай раунд дээр Geek ороод ирсэн. Geek орж ирсэн байна. Geek чинь GK гэсэн үгсэн тавчилтаа. IC Sport-ын тамирчдын position маш гоё байна гэж харж байна да. Confound эзэлсэн бидний нэрлэж заашнаар туглын хашаа нэртэй. Галс Алекс дэшээ шахаж гад Geek руу шахаад гараад ирлээ да. Эндээс Галс яста Black-нд явсан буцаа татсан. Damn Road IC дээр knockdown-ыг өгчлөө. Галс Geek-ийн Q high нeder knockdown хийсэн. За энэ ч IC Sport-ын тамирчид Geek-тэй болдод IC ямар хил задгаа knockdown болчихоо вэ? IC-г дуусгачлаа. IC-г дуусгасан IC Sport-ын нэг тамирчнаа буюу IC галсан. Taking one back, actually getting aggressive on Nongshim. Nongshim, like I said, they have. NS Red Force-ын талаас нь ноглохоор болтыг Viva Kid гэсэн гэдэг амжсан. зөв Face Tonic нэдэд elimination хийж Godless дээр Geek and Damn Rudy нэд орчиж байгаа юм байна. IC Sport-ын тамирчтай бол Geek-тэй байлдаж байгаа зооны захад. Godless knockout-тайгаа Alex Dam 2 артлын кампани руу буцсан байгаа. Ийшээ бол Geek дээр шахаг гэхээр бас эвгүй байрлал юм л да. За Alex цаанаас нь шахаад аваад ирсэн үү? Alex rotation дээр сууграх үү? Godless дээр мөргөж орж хүнээ барих юм байна. Гэхдээ Dam руу дуушаа нээдэг базаад гүйсэн. Доотлаас нь Dam одоо Dam Rudy-г доотлаас нь хамгаалж өгөхтэй. За Genesis дуусч уу? Яа Dam Rudy-ийн нээд Alex дээр орцсон байдаг юм аа. Geek-ийн 2 kill point-ийг дэс IC Sport-ын тамирчид Alex knockdown-тойгоо Demos соло үлдсэн. Энэ логондоос дэше байлж байгаад эвгүй тулааныг хийжлээ дээ Angle Map дээр. Ойр таарсангүй хөөгсөн маань иргэн нэрдээ сайн уу? Geek-ийн 2 kill point-тэй болоод авсан IC Sport-ын тамирчид Alex Dam руу дуушаага шахаад аваад ирсэн Alex дуусах гарч ирсэн. Demo эндээс машиндаа суугаад аршаага наалах оролтыг хийх байхаа тайга цаашаа лузаны гадна талаар захлаад явсан. За арайч Demo-гдээ сутагдаад байгаа юм гэж байхгүй хаа. First game дээр Viva Kid мөргөд аваад ирсэн. За Viva Kid их мөргөж очоод өөртөө эсрэгээр дуусчлаа. Wow!
FIFA-гийн 4 гэлтэй 14 байран дээр дууссан. I won't say that's a bad play. Мөргөж орчингуудад дуусчлаа. First game-ийн 5 elimination point хүрлээ. Бисектас Shelter ягаан дээр positionтэй IC Sport гэлтэй 13 дахь байран дээр дуусаж байна. NS Red Force-ын Wiggle IC дэмэг дуусчихжээ. Fortress 4v4 situation happening on there, and meanwhile in the rest of the Ихтэй матч өгсөн маань. Team эхний матч. has been sitting pretty. Zero team-ийн 37 татварчийн тулаар үргэлжлэж байгаа. Very comfortable. Satan there. GK за First game-ийн 3 цам уулзар дээр GK Satan дээр нокдауныг өгсөн. Xavier Vavis за саал шокон дотор соло тамирчин баха Xavier дуа толооч юм байна. NS Red was 3 kill point-тай 12 дугаар байран дээр дуусаж байна. За Geek Foot Squad-аар Trent to kill Besiktas-ын ягааны гадна талд хүрээд иржээ. За Trent to kill-ийн шиндээс Besiktas-ыг дуусгана гэж үзэх бах та. Ганц толооч чадраа бол ёо гэсэн байна. Game Lord vs Geek. За Geek Fam-ийн хамжид Game Lord-тай байлж байгаа Robs Narvala хоёр бол сар шакан дотор хоёлоо орцсон. За нээд ороод ирэх юм бол энэ хоёр толооч бас хайргүй болно да. Falcon-ы толооч нь Explosion damage авч байгаа. Temi's Zip knockdown гэж плейсны гадна талд. Term Entertainment за SSZ плейсны гадна талд knockdown батсан байгаа. Байрлах оролдох хийх боломж байхгүй. Term Entertainment өөртөө Blues-ын шахуулаад орж байгаа баг. За тийм Falcon урталт knockout дээр revive хийж гин. Geek Fam continuing to lay siege to that shack with яа тийм Falcon-ыг тэнцээ дуусгаад авсан Term Entertainment татагчид. Өргөжлөлөө тэнцээ Game Lord-ын танилчтай Geek Fam дуусгаж байна. 10 тим 29 надад үлдсэн. Game Lord за Game Lord сооло Novel сооло юм байна. Geek Fam-ийн гуруулаа шахаж байгаа сооло тоглогч руу гарах гацгүй болгож байна да. 30 секундээр Blues-ын шахаад уршлаад эхэлнэ. Тэмээгээд хамгаалж бодсонгүй байл гэж нь манайхан. За энхүү Game Lord 1 kill point-тэй 10 дугаар байранд дуусаж 9 тимийн 28 далашин тулаа үлдсэн. Geek Fam-ийн багаараа 5 elimination point төрлөө. За одоо ширүүн тулаан Team Entertainment болон Geek Fam-ийн хооронд дүүрэн. За дараа нь Trent to kill болон яг энэ ч бол Besiktas-ын тамирчид хоорондоо ягааныг булаадах тань хийж байгаа юм. Хоёр зэрэгтэй гарч байгаа гэсэн үг. Trent to kill за дуртай баг тамирчид штэ Trent to kill-ийн бол GK Hope Face-ийн Winter-аас knockdown өгсөн Fangman Kinchen дахиад тэнцээ хоногтлаад явж. За Face-ийн толочийг дуусгаад авч байгаа маань Face-с Like нь ганцаараа соолоо үлдсэн. Like нь ганцаараа knockdown за double knockout-ыг Like нь өгөөд амжиж байгаа маань. За хаац хүнээ барьсан Shelter тосон дээр болж байгаа GK болон Face кланы хооронд дүрнсэн double knockout GK дээр өгцөн байгаа Face-ийн Like нь хүнээр revive гээд босгоод ирнэ амжин Ragnar дээгүүр jump shot хийнэ. Ragnar-ыг дуусгах юм бол Face-ийн дуусгана даа гэсэн чинь яа GK Ragnar-ыг дуусгах чадсангүй. Ийхүү Face клан 4 elimination point-тайгаар 9 дугаар байранд дуусаж байна. 8 тимийн 23 тоглож GK 5 elimination point багаараа хүрсэн. Мөгч бол ариун бутаа хай бро орой мэндэ хаа хүүхдүүд уршаа гэсэн байна. Занч Geek Fam болон Xavier хоорондоо байж Xavier-ийн дууталч Frank дээр knockdown өгч хийдэж авсан Geek Fam багаараа 6 elimination point-д хүрсэн. Xavier-ос одоо соологлож Rabis ганцаараа соолоо үлдсэн ба. Гэтэ Rabis-ийн баруун талдаас нь хажуу талаас нь баг тамирчид ороод ирж байгаа юм байна да. GK First Game-ийн байгаа юм байна. Яг First Game-ийн 3 цам уулзараа яг тэр position дээр нэлээд удаан тэр байрлал хадгалчлаа гэж харж байгаа. Fangman багаараа 5 elimination point хүрсэн. 8 тимийн 19 тоглогч. Баяргүй хоёр хай манайхан гэсэн мань хай баяргүй хоёраа. Шоу за Besiktas-ын татаач Sonic ягааны гадна талд болондор дуусгаж авсан бай тийм. Xavier 2 киллтэй 8 дахь байранд унаж 7 тимийн 17 талаач үлдлээ. First Game-ийн 3 талаач эсрэг Geek Fam-ийн дуа талаач Mika Snipes-нар за Blues-ын шахуулж уршлан да Geek Fam-ийн талаачид. First Game бол зоонд гой
position дээр байгаа. Бисгтас Enjoy, Trent Tukel, Jane дээр ногтаа нүгсэн тойргийн гаднаас Team Entertainment татаж Mormon орж ирсэн Mormon-ыг дуусгасан. Team Entertainment 3 elimination point-тай доодгоор байр дээр дуусаж байна. 6 тиймийн 16 Trent Tukel triple knockout-ыг авсан байгаа. Rig бисгтас Enjoy-тэй төвлөж байгаа юм байна. За дуусгах ёстой байсан Enjoy. Гэхдээ Trent Tukel дуусгаж байна. Trent Tukel 1 kill point-тай 6 дээр дуусгаж 5 тийм 10-ыг талаач. Дорнод хурдгаар сая оройн дэргээс сая лаштай талааг нэг хоёр окей. За, Geek-Fan багаар 8 elimination point төрж 5 тимийн 10 талаач. Гэхдээ энэ чинь full squad юусаа байхгүй. Fangman болон Geek-нэр 3-3 үний бүрэлдэхүүнтэй бусд нь бол доо талаачтай. За, Бистас бол соолоо үлдсэн. 5 тим 11 талаачийн тулаан арай хамгийн ихний map Rangal map шавтрах хатанд орж байна. Now there's a 3-man team of 4AM, another 3-man team of Furious Gaming, and GK sitting very comfortable with 3 at the hard cover with pure sight hope. Бисгтас Angel соода тамирчин. За, зооны гадна талаас дахиж орох оролтыг хийх ёстой. Гитгүй явж налаж энэ лүүт хийгээд явсан. Fangman. This looming threat of Enjoy off of the bat of that crazy 1v4 that can make something happen and can really be a thorn in the side of GK Esports, but for the time being over here GK юм биш дээ. Тустай хоёр үг юм байна да. rather is lurking in abouts, and we also have Fangman-ийн дээдлээс орж ирж байгаа Geek-Fan-ийнхэн за одоо 3-9-2 тэгвэл Geek-Fan болон Fangman хоорондоо хийн. Яг баруун талын лого амданда First Game-ийн болол нам noise cancel-тай байгаа. За харж гинөө. Яста Snaps-та өөрөө суугах төглөө дөө. Гэхдээ First-ийн тоглогч дээр Fernand дээр дуусгаж kill-дэд авсан Geek-Fan-ийн багаар 10 elimination point төрчихж байгаа юм уу? Wow. First game of minus Shaknator. First болон Бисгтас нараа саада тамирчинтай. Тимо гэнэ. Аса Fangman Svan Бисгтасын Enjoy дууссан Бисгтас 4 elimination point-тоор 5 дахь байранд дуусаж 4 тимээ ердөө 9 талаач үлдсэн. За энэ дотор уудан дотор сууж байгаа ороо дуусчих боломж байна. За их Geek-Fan 11 elimination point төрсэн бол GK 6 elimination point-тай ийхүү 6 elimination point-тай явж исэн талаачтай 4 дахь байранд дуусгаж байна. Furious Gaming дуусаж Geek-Fan болон Fangman GK гэсэн 3 баг тонжуулсан. За энэ 3 багийн хэн нь энэ удаагийн Rangal Mafia Chicken Dinner-ийг болж чадах вэ? Angry men that have the better numbers, but will Geek-Fan be able to climb that mountain high to take on that challenge and to end up as one of the last teams standing right now in quite a bit of a position as both of those 3-man teams are applying pressure to their situation and their current position. Once again, маш олон elimination point-ийг хийж чадсан Geek-Fan. 4 Angry Men. За 3-ны бүрэлдэхүүнтэй явж байгаа Fangman. За асар талд нь Shelter-ийн тасган дээр GK 6 elimination point-д орж ирсэн. Hope Guide Wagner гэсэн талаач нар байна. Please on the center гэхдээ GK дээр байгаа юм байна штэ. Нөгөө хоёр баг нь цааны гадна талаас орж ирэх орлогыг хийх хэрэгтэй болж байгаа юм байна. But then again, they've lost circle every time, and all they've been doing. Snaps station бол босохгүй байна. Босоод ирэнгэмсэн спрейгүүд буцаагаад улаалгах чад байна. Гэхдээ 7 секундаар энэ blue zone уршаа шахна. Meanwhile, 4AM on the northern side. Fangman-ийн за уршаага шууд энэ Shelter-ийн тосгон мөргөж очин л та. Өөр одоо position юм болтох юм уу? За буцаад буулаа. Last 3 moves in. Last fight with GK. Actually, they're not going to wait to choke out team of Geek-Fan. They're going to go ahead and slam right in already. За Fangman шууд мөргөж орж ирдээрээ ирсэн. GK эсрэг Fangman 3-3 дүүл үргэлжлэх болно. Энэ хоёрын тулаан Geek-Fan бидэж ашигтай байдлыг л үүсгэж штэ. Их хоёроос гээд 10 мандэрны дэнэш ханд билгээс нь баярлалаа найздаа. Сайхан сэтгэлчин талархаж шүү. It's going to be Ragnar and Hope that have to apply that backup, that have to give that backup and that covering
covering fire. Otherwise, Gaith might be finding Svan GK Gate knockdown-ыг нээдээр өгсөн. Gek Fam-ийн зоонд шахалаад дуусчлаа. Ай Ragnar дээр нээд орж ирсэн улаас нь да. Ай good show дээр knockdown-ыг өгсөн. Gek Fam баруунлын задгаагаас уршаа шахаж байгаа. Mika Snaps-ын duel. Svan гэдэг уршаага анхаарлаа хандуулж за ийхүү Gek Fam болооч Mika дээр knockdown өгсөн. Хажуулаас Svan дуусгаж байна. За ингээд хоёр тимийн 5 тоглогчд буюу Flying Remainers GK тунад үлдсэн Gek Fam 11 elimination point-тэй 3 дугаар байранд дууссан байдаг юм аа. Ragnar Hope Easter Flying Remainer 3 тоглож гуруулаа шахаад явсан. Кинчэн уртланд шахаад гүйчлээ. All the meanwhile, 4M getting ever so closer. Do they know Ragnar is in that shack though? They're throwing util at the building. Ragnar Hope нар үлдсэн байгаа. Донлоо elimination point хийсэн GK. Good show Ragnar тэр нээд knockdown өгсөн. За одоо ингэх юм бол Flying Remain үнэндээ уршаага шахчихсан л та. Эндээс бол хайр байхгүй. Саада тоглож ирсэн гуруулаад жинхнээс хүний олон хүнээ барьж иднэ гэдэг тоглолт хийгээд явна. Crown is сайн уу? Арамдэрги. Zangat Flying Remain chicken байсан байна. Баяр жаргалаас 5,000 нэрний дэнэш ханд орж ирлээ. Маш их баярлалаа. Сайхан сэтгэл чинь талархаж байна. Сайн үс дэлгэрэх болтугай. Ийхүү хамгийн их нэмэ Frangle Map дээр For Angry Man Chicken the Trend тэд ямар ч байсан тоглолтыг маш гоё эрхлүүлж эхний map дээр Chicken эзэд болж чадлаа. Багийн тоглогч Кинчэн 856 damage 4 elimination point-тай үзүүлсэн. Энэ хоёр Frangle Map-ийн MVP тоглогч шалгарч байна. За тэгээд асуулганаар би одоо ярьдаг юм ярина гэж. Би болол нэг иймэрхүү юмнаас өмнөдөө ич заахгүй байна. Энд бол ямар нэгэн нэр төрх өөцөлцөнгөө хэлбэрцсэнгөө зүгээр л би шаардлагатай байгаа нэн яаралтай тусламж хэрэгтэй байгаа энэ залуу гэр бүл зүгээр жижигхэн ч гэсэн миний хандив тусламж гэх юм мэдээж тэр хүүгийн бүх амьдралыг даахгүй амжилтынхаа зардланд хүрэлцэхгүй байж магадгүй. Гэхдээ далаад тусал нэмэрээ монголчууд энэ мэтчлэн жижиг гой хандиваа энүүд өрнүүлээд бид өөрсдөө л одоо ингэж тэмцэхгүй бол бидний өмнөөс тэмцдэг хүн угаасаа байхгүй. Тийм учраас энэ хүү бяцхан хүү 6хан сартаа хүүд туслаач гэдэг уриалгыг би хэлж байгаа. Дээрэс нь өшөө одоо live stream хийдэг юу байдаг өшөө энэ олон кастууд юу байдаг donation аваад дансаа тавьдаг live stream хийдэг магадгүй инаа магадгүй хасмун магадгүй за мара бүгд энэ хандиваа энийг бас өрнүүлээсээ ийм аяныг зохион байгуулаасаа гэж би бас хүсэж гин тэгээд уриалж байна энэ хүмүүсийг ямар ч үсэн өвчнөд хүн болгон тохиолддог хүүхдүүд өвдөх хамгийн хэцүү ямар ч зовлон давж гарах сэтгэлийн хаттай байгаараа хүүгийн эцэг хоёр дүү минь итгэл хамгийн чухал шууд давж чад гүнзгий амсгаа авах өдөр байдаг гэдэг тэтг дүүнер минь гэсэн мэт чаа баярлаа хятадууд биш шүү гинэ. Хай дүүнерлээ гэсэн мэт цай баярыг сайн уу Flying Remain анхны болон сүүлэн chicken bag гэсэн байна. Тэгээ нөхөө сайхан сэтгэлийн хандваа энэ бань нэгдэж та бүхэн боломж болцоогоор 1000 2000 donation хандваа илгээгээрэй гэж дахин хүсэж шүү. Flying Remain 26 total point-ийг нөхөө map дээр суулгаж чадсан бол Gek Fam 21 оноотой за GK Sport 10 Furious Gaming 14 Basic-таас 10 IT Sport-ын таймерчид энэ удаагийн map дээр оноо цуглуулж чадаагүй. Гэхдээ тэд тоглолтыг зүгээр easy тоглоод хийгээд явах хаа. IT Sport-ын таймерчид 14 дээр унсан байна. Нэг юм өвчин зохиолтын зовлон тохиолдоод Монгол дэмжигчдэг аргагүй өнөөдрийг хичгээр үнэхээр дээш тэнгэр бол доошо газар хатуу байгаа хаа. Энэ хүүгийн аавч хоёрт бол нэр үнэхээр хэцүү байгаа. Гэхдээ маш гоё сайхан сэтгэлтэй хүмүүс байна лээ. Маш гоё гэр бүл байлаа шүү. Тэгээд хүн идэх хахаа гэж би найдаж байна. Итгэж байна. Өнөөдөр бол шинжлэх ухаан маш өндөр түвшинд хөгжиж байгаа учраас ямар ч хэлсэн болох хаа гэж бодож байгаа шүү. Тэгээд хамгийн гол нь итгэл найдвараа бити алдаарай. Буя IT гэсэн байна. 1000 хандивт нэг дээрээ гिचжээ. Ани IT зис бас бэс штэ би IC ахыг дэмждэг бас бэс штэ хийхээ гинэ цэ бараг.
those eliminations, which is always comes in clutch for his teams, and also their precision, how they were able to just Мөкс ухаа Оромын Pro гэсэн мань Оромын төргий харуу сайхан өнгөрч гинөө. Тэгээд би юу чадах вэ гэж би бас хайгуус бодож төлөвлөсөн. Тэгээд би лайв стрим хийгээд каст тэгээд хүмүүс миний кастыг үзээд тэмцээн уралдаа үздэг бас хэцүү бүлэг хүмүүс байдаг, дэмждэг бас хүмүүс байдаг. Тэр бүхнийхээ хүчийг ашиглая. Тэр бүх хүмүүсийн уриалъя гэж шийдэж энэ хүү хандын аянг өрнүүлсэн. Тэгээд би бодол энэ шар групп дээр юусэн хандын аймаа энэ цохон байгуулна гэж ямарч төлөвлөгөөгүй байсан. Тэгээд ямарч байсан Green Group-ийн тоглолт явуулж хахад чатаар комментэн дээр бичсэн энэ залууд ягаад ч юм тусламаар байсан. Би ч өөрөө ээж хүн их хүн тэгэхээр хүчин зовлон бол хамгаас хэцүү. Өвчнгүй болж байгаа гэдэг юутай үнэ үг байдаг лээ дээ. Тэгээд яг зарим нэг хүмүүс мөн зөө одоо ингээл дэнэш хандахгүй гал ядаргаад ингэж бодож ичс магадгүй. Гэхдээ сэтгэл байхад тэгээ болох хаа. Хаяа цуг тоглож байл та гэнэ мөхсөхээ хөөрхий. Фонгрэм азмут яхны гараа гэдэг юм да нэрэ шүгнэ. Тэнгис хаа Оромын төргий. Найзуудаа меншн хийж хандив хийлгий бэ зэг бацааж л гэж энэ. За меншн хийж бас хандивт нэг дээрээ найз нөхдөйгөө өшөө юу байдгийг хүмүүсийг бас хандивт нэгдгээ уриалаараа манайхан үзэн штэ. Энэ бол зүгээр нэг яриад өнгөрчхөр юм биш байгаа шүү. Тэгээд би бас айгу дарамттай ч гэж санагдчих магадгүй зүгээр нэг тэмцээн тайлбар үзүүлчихгүй баба гэд тандив нэхэр гэж бодчих магадгүй. Тэгэхээр үнэхээр хэрэгтэй байгаа учраас хэрэгтэй хүндээ хурдан хүрч хүү 6 сартаа энэ бяцхах хүү имчилгээндээ хурдан яваасаа гэж би олж сэтгэлээс хүсэж байна. Хөөри бахта яах вэ гинэ. Би найз охиноос их дэмждэг байсан шүү дээ. Хахаа гинэ. Би ч PUBG Mobile тоглохгүй ямар ч гэсэн дэлхийн аргын тэмцээнийг дуустал PUBG Mobile тоглохгүй гэд ирэхэд байчаад байгаа шүү дээ. Тэгээс би ч бас тоглох юм бол өстө өдөр шөнөгүй өглөө оройгүй бас тоглоод тэгээ тэрнээс их тоглосноо судлаад шимхээр атгуулаа. Тэгээ толгойд ирэх өвдөд ядаргаан дослоо тоглолт шүү. You know, I'm gonna go ahead and look down right here. Go, I see Furious Gaming still up on the list. And I see you got Geek Fam over there, Imperium. Why don't we start with you? Geek Fam, look, it's a mega show, and they have UI. Geek performed really well in game 1. Yeah, энэ гадаад энэ ялангуяа англи хэлтэй энэ хост кастад бүр янз бүрийн насны янз бүрийн хүүсийн ийм хүмүүс байх юм. Тэг энэ одоо Улаанбаатарт таах бол бас нийлээ 40 гарч марцсан л 50 хүрсэн ч юм ах юм шиг харагдаад ах юм. E-спорт гэдэг бол гэхдээ ерөөсөө насны ялгаа баг байхгүй дээ. E-спорт уцтай хүн болгоно л тоглолтч байна. I would have loved to see a 2-2 split. I would have loved to see some kind of split, just trying to secure some spot. За тэгээд YouTube хуудсан дээр үзхийг хүсэж байгаа YouTube хуудсан дээр Caster Man зөвгөө channel байгаа. Subscribe дарж нэгдээд YouTube хуудаснаас гоё чанарын өндөр түвшинд хүлээн авч үзэх боломжтой байгаа шүү. Хөөрхий дүү хурдан идрээсээ save watch fire гинэ. Зэбарок ямар хөөрхий юм бэ? Тэгэл тусал тарианы асуудал тех joke нэ. Харин тэгэл ямар ч тахлаагаа болоод тэгэл энтерээ илгээл гоё гоё. Гэтэ нэг хүн юунаас кайф авч байгаа гэдэгт айгу чухал ахгүй юу? Yeah, me too. I mean, these first, yeah. Чи PUBG Mobile тоглоод тэрнээс кайф авч чаддаг бол тэгэл гоё шүү дээ. Тэгэл болоо. Team to lose a player, and that can affect your just the flow of the game 1, and it can get into your head. So they should just scrub it off and get into game 2. But Imperium is PMGC. Yeah. Sorry, Juke, it's PMGC, man. I It know, doesn't right? matter if you lose one player. You gotta be able to adjust. That's what champions are made of. You have to be able to adjust. Тэгээд дасамжийн газар очсон бас сонин санаасаа яри гэж бодлоо да. Дүүдээ хандивт нэгдмээр л байна. Даанч мөнгө байхгүй шүү дүүгнэ. Зэбарок зүгүүртээ миний дүгийн хөрхөн сэтгэл авах толно. Speaking about adjustments, I gotta agree. Тэгээ нөгөө чихэр тараадаг имээ дээр би орж бас ярилцлаа. Тэгээд бас ярьж байхдаа бас хөөрхөн нүднээс нөлөөм сунгажлаа. 94 настай имээ байна лээ.
Үнэхээр цэмбэр цэвэрхэн имээ байсан. Тэгээд тэр асамжийн газар ихчвэл энэ манай энэ имээ бол одоо хоёр нүд нь хараагүй юм байлээ. Хоёр нүд нь харахаа бэлдсэн. Тэгээд хараагүй мөртлөө маш цэвэрхэн байдаг, маш цэмцгээр ийм амар цэгцтэй гэж ярьж байсан. Нэрэл өрөөнд нь ороод уулзахад бол тэр имээ бол үнэхээр цэмцгэр имээ байсан. Яа. Тэгээд би нөгөө ууттай чихэр мэхэр ингээд өгсөн чинь буцаж надад бас атгаж өгөөд аамаа. Надаа намайг идгээд. Alright, it's first map, you know, getting the jitters out of the way, getting the nerves out of the way, but we're still seeing Бэнг масктай байж байгаа хэрэг. Би гэртээ ахтаа ч гэсэн масктай байдаг имэн гэсэн маск зүтсэн тэр имэн нэрээ яа. Хүн бас гоё тийж хөтлж болж байна бас. Харамсалтай энэ хүндлэнгийн үнэ гартал байгаа болохоос биш. 94 нас гэдэг чинь бас өндөр нас шүү дээ. Яа 94 нас л ингэж. Slow it down. This is PMGC. We need to bring our performance. It's going to be this map. Бин сүүлийн нэг сар огт толож чадсангүй ажилттай гэсэн байна. Энэ хоёр тийм үү. Тэгээд ажилтаа хүмүүс ч бас хэцүү байдаг дөө. Энийг тоглоод цаг зав өрөөд нойрноос авахслаа гэдэг чинь бас хэцүү шүү дээ. Зэг хоёр дахь мафийн дулаан Miramar мафийн онгоц нэтгэл бэлэн болсон. I think we might see a Trend to kill, Sandish Rig, Jane, number one in the sense of teams that are Disavir, with preparation, like mentally. Teams that Vivo Kids, team that sticks to their plan and knows what they're doing. There's going to be a big contrast by the end of the day. Miramar мафийн тоглолт эхэллээ дээ. Things out, teams that are a little bit nervous, teams that don't have the confidence. That's what I'm imagining. There's going to be a big gap between the top and the bottom. As second match, Miramar coming right out here, and it's looking like this playing path not very nice for many of us. Ээжээс асуугаад нэгдний ахын дүү гинэ вау хөөх юм дээ. Цэ бараг чистэй хөөхөн байна шүү. Импалагаас Minus the Surprise чиглэлд авсан нэслэг үлдгэсэн. IT спортын танилтаа өндөр амжилт хүсье гар гарсан тоглолтоо эхлүүлнэ гэдэгт итгэлтэй байна. We can think of a handful of teams that do love that northern side, like Falcons over there towards Hacienda del Patron, maybe even Game Lords there towards San Martin. And now it's a bit out of reach, Zuze, just a tad. What is in reach is El Al-Sahar for both IHC and Besiktas. IHC not doing well at all in game number one. The only excuse I'll give to them though is they lost to Geek Fam, and we saw Geek Fam. I mean, that team was just running. Фангмен шууд импалаар доош өсөлтөө хийгээд позишн авч байгаа. Porto Pricer first game in Bochwen. Besiktas болон IT спортын тамирчид хэлээд захаарлах хамтдаа төвлөд буусан. За хамгийн их төлөө IT спорт болон Besiktas-ийн хооронд болох нь дээ. ZSM 16 дата хизээнэ бариад авсан байдаг шүү. Oh, sorry. They won. Таамнаас хөөрхөн шилэхгүй лак гинэ. Зэма болаасан за буцаад даашаа болсон да. IT спортын тамирчид ер нь л Besiktas-ийн тамирчид бүслэлтийн байр шилдэд байна гэж харж энэ IT спортын тамирчдыг дөрөв талтан гараад авчижээ. GK Guide за GC-ийн тамирчин дайрах орлогыг хийж байгаа бүүмс. За пикап банал дайрна гэж үзээд байна. Rock is your friend, but tell you what, the three other players that are picking up weapons right in every cross compound. Ай за. Далайд тусал нэмэр хурдан илгээрээ. Далайд тусал нэмэр хурдан тэргээ 50000 төгрөгийн хандив дөнөөш орж ирсэн. Маш их баярлаа. За хамгийн ихний first blood-ыг багтаа авчирсан баг тамирчид. GK тамирчид дуусгаад авсан, Guide-ийг дуусгаад авсан. Game Lord, Victor Robs, Akashi Narvolov. Besiktas. Seen an isolated player and just gone for early points. Back to the hot drop in the northeast. It does look like it has evened out just a little bit. I would say Besiktas have somewhat both ways as Enjoy himself is surrounded. And here's that Falcon тамирчныг за багийн дээрээс их геймер спрей өгсөөр ногтаа нэгэд авсан байна. Play бид нар харсан.
Yeah, I mean, looking at the eliminations, it looks like it was pretty spread out. I mean, we had Team Falcon Yosvi артлаас инхүү Game Lord-ийнх нь нэххээр шийдчихвүдээ. It looks like for the time being, eliminations are just being spread out amongst at least 3 of the teams for the time being, and just a little bit of scouting out here from the rest of the teams, trying to give themselves space in the vicinity. But GK, Ragnar, Satan. That zone is at the very least going to be Team Falcon never love руу за Game Lord-ийн Akashi Victor мөргөд ирсэн. Хүүе double knockout Falcon-оос авчлаа never alone хүү. Game Lord double knockout-ыг өгсөн. Oh my goodness, this is revenge. Yeah, Robs. За Thompson the Robs Falcon never land knockdown хийнэ. Гэхдээ багийн талж Akashi-г бол алдсан Game Lord-ийн. The one confirmation almost gets the second one, but Rob's there to save Victor, get that revive. And now Falcon is really just looking. Халаад IT Sport winner chicken dinner гээд like share зүрхээрээ хэд сайхан давлгаалчуудаа идэлээ. Чадах юм чинь яад ингэ дадаа тусал нэмэр хиттэй хүүхэд вэ гэсэн мөн мөхс өг. 6хан сартай хүүхэд байгаа бро. 6хан сартай. Энэ хороод мэлээд гэртээ 6хан сар хүрж байгаа хүүхэд. Биндээ бүр хитрхи ахацсан томцсон өвчин зовлон үүрж байгаа. Би ээж хоёртой нуулзаад зураг бичлэгийг үзээд бас нэрээ яа гэж би бодсон шүү. Сэтгэл минь үнэхээр бас их шимсэрсэн. Тэгээд үхтэл үр харан байдаг штэ. Үхтэл үр харан байдаг шүү. Бимба гал гэсэн байна. Face Clan, Winter Race, NS Red Force, Satan, GK Satan ажгаар NS Red Force их rotation үргэлжлүүлээд явчлаа. The rest of the Besiktas team who are all solos in separate buildings on their own. So if they take an engagement, there's no opportunity, there's no potential for backup. So it will be interesting, the two different approaches from these two separate teams, as they are just going to be holding their forts and seeing how they're going to transition into that rotation, how they're going to transition themselves into that zone. But still plenty of rotations, as we mentioned. That zone at least matching the flight path. Team нөгөө төрөлхийн төсний битүү chances, they're going to be rewarded for that. Тэгээд тэрийн нээдэг хагалгааг бол Монголда төрөнгөт нь хийдэг юм байл л да. Гэхдээ халаад хөөгийн маань төс нь бол ялгарч ажиллаагүй юм байна л да. Тэгэхээр илгэндээ шууд хөндрөл өгөөд ер нь илгээ салхаас өөр аргагүй нөхцөл байдалд хүрсэн байгаа. Имчлэгдэж болох эмгэгчтэй миний хүүгөөс өөр хүүгүүд битгий юм эмгэгтэй төрөөсэй гэж наран жаgal. За энэ наран жаgal бол ээж нь байна. Комент үлдээжээ. Тэгээд the terrain is a little bit more difficult. Center of the zone, all you have сэтгэл санааг long stretch of flat маш сайн ойлгож байгаа шүү гэдэг дахин хэлмээр байна. Хүүхдийн боён зай төшгөх хаа. Ямар ч байсан одоо яарчлан 140 сая төгрөгөөр цуглуулах хэрэгтэй байна да. Still in a very slow prolonged engagement. I'd like to see at least one of these teams. Талбай дээр өнөдөр байсан хүүхэд мөн үү гинэ. Because they're essentially wasting time in a sense. They still need a loop. Хоёр дахь матч эхлэе ажилдаа байлаа гэсэн маань хоёр дахь матч эхэлсэн. Манай өнөдөр талбай дээр байсан уу? Талбай дээр өнөдөр хүүхэд эдний хүүхэд чинь болохоор ихнэлсэн эрчимтэд байгаа штэ. Тэгэхээр талбай энтер дээр бол байгаагүй хаа. Team Reject за энэ чи NS Red Force-ын таймнаж Dottle Grand Campaign дээр байгаа артлын илгэн хатан дээр энэ Team Reject гаад ирсэн байгаа юм байна. Reject. Sorry, Reject to Red Force. This is going to catch me. But now the question is, what do they do in this scenario? There's been a few opportunities, but in the meantime, we'll talk about IHC finally making IHC Besiktas enjoying доотлаас IHC Sport-ын 3 тамирч гурлаа шахарлыг хийсэн. Инким бол гоё штэ. Гурлаа дундаа нэг хийж агаад goodbye болгоч боломж байна. Reject Rage knockdown өгөөд эхэлсэн. Time Entertainment талаар knockdown өгсөн байгаа. Alex за тийш молотоонд орцсондоо тоглогч Rage Entertainment on the next-ийг дуусгаад elimination point-ад авчиж байгаа юм байна. Besiktas enjoy Моланд орцсон тоглогч Alex зүр шахтаад явангуудаа дуусгаж идэв шиг энэ манай энэ Alex нэрээ. Яа энэ Alex нэг энэ тоглолтын жишээг бол бид нар нөгөө юун дээр PM дээр харсан шүү дээ тий. Цэгэр байшин дээр Скотта тулангуудаа
and they were jumping around the outside of his Мооланд compound for a while, өртчихэнгүүтээ and no supporting шатаад sidelines сүүлийн талбажийг whatsoever drop from shot any of хийждэг. the Besiktas Яг тэр players. тоглолтын хэв That's a huge зүүр question сайн mark. харагдлаа. Oh. Wow, please on the tender report the prize гэж татчих байгаа. Боловч 50 юуроос усан дээр татсан зөөн татчихлаа. Маш сонирхолтой зөөн байна. Хамгийн холоос Элазгаар чиглэлээс Бишиктас болон IC спортын тамирчид rotation залгуулж орж ирэх бол Хасанадад Патрон чиглэлээс Game Lord орж ирнэ. За Genesis бас барамтлын захаас орж ирж байгаа юм байна. Үнэн гал гар шүү гинэ. Үгүй харин тийм бүр инээд ирж байгаа юм. Маалан дарсан шатаж явахтаа л бас. За хордыг дээрээ гэсэн мөксгөө баярлаа. Ханид нэгцэнд баярлаа бро. Entertainment. За Blues-ийн гадна талаас 5 баг тамирчид орж ирэх нэ. Ганд бол гоё анштай гэсэн If байна. it's ever gonna happen, it could happen in this zone. 50% of the zone and water. That small landmass of those two islands on the eastern side. Аалда татаж дуусвал өстой заваа юм болно да. IC хэдэд явж ийн IC спортын тамирчид 14-р арал дээр гэсэн байлээ дээ. Position дээр байна. We'll see if any teams are gonna be ready for that. I'm hoping. За одоо ёстой жихэн баг тамирчдын rotation-д авцал ихэлдэг мөч байна. Ядчаас энэ плей зон бол маш эвгүй татчихж байгаа. Яг Porter Prize эргэн дагуудад татсан 50 усан дээр татсан зон. Энэ зооны их газар дээр бол маш олон баг тамирчид мөргөлдөж байлтах хаа. Одоо жишээ нь гэхэд Jiki бол rotation үргэлжлүүлээд зооргоо цахлаад одож байгаа л Gig Fame-ийн IC Alex-ийн артлаас spray өгөхөд за арай хоцорсон баха. Зооны гаднаас Godless уулан толооч орж ирж явах юм. За зогсоод бол китийг дарж байгаа гэдэгт байна. IC Alex сая үргэлжлүүлээд эсрэг талаас нь Gig Fame талаас руу анх талаас нь гал нэгэд хэлсэн. За ямар нэгэн талаас чиг суулгаж авч чадсангүй цааш нь явуулж байгаа юм байна. Наадлаас нь бас хамгаалсан спрей орж ирдэг шүү. Gig Fame Q-High-ийн мини 8-аас single tap яваад байна. За арай суу татчихгүй үстэй гайг байгаа. Отхон дойж өдөр high pro гэсэн мань high. Модон нод ирсэн шүү гэсэн мань. За манай модератор ажилдаа ороорой. Нэр намайг 1686 point гэсэн байна. UV гэсэн байна. Юу юм бла? Пэйжн дээр тэгсэн байна. Which team won group green гэсэн байна. Мэдээж God like Stalwarts. Бас хөрхөрх асуултад явах юм аа. Төвшөөхэй каст хийхийг хараад шууд та бодогддог байна шүү гинэ их бат. Баярлаа. Бодогдоод ихчиг орж ирээд үзэж байгаад чинь маш их баярлаж байна. Besiktas. I see the knockdown Gig Fame snaps knockdown өгчлөө. За Gig Fame бол IC спортын дээдлийн high ground руу гад ирсэн. IC спортын тамирчид зооргоо орж ирж чадаагүй. Зооны гадна талаас юм байна шүү. Out of godlike stalwarts, finished in first place on the second week of the group of death. So IHC, man, they got a lot of pressure on them, and the next circle does shift. It does keep that one island in zone. Уртл нь Gig Fame-ийн тамирчид IC спортын тамирчид эндээс нь оруулахгүй нэ. За Gig Fame Mika-гийн хувьд бол яг энэ high ground-аас бол харчаад байна. За манай цааш rotation үргэлжлүүлээд сууруулчихгүй дээ. Буугаад цэнэглэн нэстэй Mika тэр онд нь cover-та ороод яваад өгөөрэй манай. Яваад өгөөш суурж болохгүй. They're a little bit closer to the zone, but they still have to try and grab it. And Geek Fam have not let up on the pressure just yet. That rotation that IHC is going to make. Баярсаган жанацад сайн өгсөн байна сайн уу. Арамдэрхий IC спортын тамирчид ямар ч ясна нэг сууршилгүй ороод ирсэн юм шиг байна. Geek Fam эсрэг талаас нь IC спортын тамирчтай үүсгээр шийдсэн юм шиг байна. Демо IC-ээр дээдлээ high ground руу гарч байгаа. Энэ high ground руу гарч байгаад Geek Fam-ыг хараад өгөөсөдөө лээ. Энэ high ground-аас гоё яригдан да. But for the very least, they are locking down this northern portion of the zone to their own. Geek Fam doing a very nice job pressuring. Ягаад Stalwart IC энэ нэр өөрчлөгдчихв гинэ. Юуны нэр өөрчлөгдсөн байна бро? IHC into Besiktas. And now Geek Fam don't have to worry about any. Furious game and Milovan Fernand Miles Triga гэсэн бол тэнд баг тамирчид. Team Reject-ийн тамирчид за Viva Kid-ийн өмнөр rotation хийгээд өнгөрч байгаа юм байна. Одоо бол 57 тамирчин үлдсэн. Ямар нэгэн баг бол даун болоог байгаа. Айц угсаа тэмцээний сүүлээр дээшлэх сонин заншилтай баг штэ л гэж байна. Team Reject Viva Kid Barn High Ground Genesis Streets ороод ирсэн байна.
Viva Kid Adrenaline knockdown хийх боломжтой да маш аимшигтай улаан болгоод өгсөн. За Adrenaline дээр Magrelin дээр Genesis-с Booms-с knockdown ороод ирлээ. Booms буцаад өөрөө хөвтгөөл өөрөө баг л knock орчих аюултай байсан. За Genesis Viva Kid за эсвэл team reject байгаа. Between Viva Kid, we've got Genesis Dogma Kids, and of course the rejects, who all of us are holding high hopes for as the team coming through from Japan. They want to make a statement and potentially the way that they do it. Genesis now. Booms Viva Kid Adrenaline дээр knockdown өгсөн. One towards Adrian that Nade's going to be sent on out, so I don't think the Adrenaline дуусгаж шийдсэн Jiz. За энэ Adrenaline дуусгаж Genesis багийн 2 дахь elimination point багтаа авчирч байна. They're unfortunately going to be exposing themselves here to rejects as well. Rejects, they do have an opportunity to move on up and maybe get a line of sight here to Genesis Dogma. So this is going to be a very interesting manner in which they have to actually approach and manage. Яа, нэгэр гад ирүүлж бүр юу хвэ л гэж. Амны бэлгээс аштын бэлгштэй. Xavier хажуу талд нь GK Hope. Xavier өөртөө зоондоо шахуулна. За Impala-гийн хойдлын хайган зооны гадна талд энэхүү Geek fan бол IT Sport-ын тамирч. За Team Falcon Yosef усаар баг эргээр гараад ирж байгаа юм шиг Team Falcon. Plays in the center for Angry Man эзэлсэн байгаа юм байна. Eventually, Viva Key now have to push into Genesis Dogma Kids. We see Nongsham. За баруун талын яг энэ зооны гадна талд бол Genesis. За тэгээд Viva Kids Team Reject хоорондоо байлдаж NS Red Force Entertainment. Хаяа нормыгаа share like хийгээд ороод ирлээ амжилт гэсэн маань чи батбая маш их баярлаа. Maybe they've only played a handful. Tervice-н 2 дахь тоглолт явагдаж байна. Sightlines and potential, entryways not all familiar with. Cute амжилттай. I mean, if you want to talk about the эргүүлчүүл donation хийгээд тооцоолж гисэн байгаа 2.1-гээ татаад авчиж чадвал удахгүй байхаг. Тэгвэл $180,000 Монголд орж ин гэсэн үг штэ. Puerto Paraiso, it's normally Furious Gaming and Genesis Dogma Kids that would find themselves here, at least from time to time in the scrims. We've seen them drop towards that location, so potentially those might be the teams taking that advantage into this next zone, because it is, as you've mentioned, such an odd zone to find. Geek fam QHICL тэр ногтоо нүгцэн Alex нүдэн дээр нийлээ штэ цаатлаас нь хамгаалж буудах хүн байгаагүй Alex-ийг дуусгаад авсан Geek fam-ийн IT Sport-аас нийт толгочийг инхүү дуусгаад авч байна. Geek fam ч IT-ээс чихэн зоон цахаас үтсээр болоорсон демо дээр ногтоо нэг өгцөн. Демог цаатлаас нь дуусгаад авчиж байгаа юм байна. Trend Glen Jane демо дууссан хадлаас нь Geek fam Snipe Scott тэр ногтоо нэг гоолоос дуусгаж авсан. Ямар муухай ротейшны тахцлаа энэ удаа. Мөнгөд нэмсэхаа сайн уу бро. Бүрсгэр байна шүү гинэ. Сайн өрөө минь татан зэрэгөө. Манайх ямар муу зэвсэгтэй явж гинэ гэж бадрал. Манайх яаж ийн гинэ. Манайх одоо ганцхан содоо тамирч үлдсэн 2 дахь мап дээр. Team Falcon нэг л нэт поинтоор 16 дугаар байранд дуусаж байна. 15 тимийн 57-ын тулаан цааш өрнөх болно. Зоны таталбар солиотой байна. Бишктасын Peace knockdown болсон байгаа. NS Red Force ticket 15 дугаар байранд дуусаж байна. 14-4 тимийн 48-70-ын тулаан үргэлжлэн. За Geek fam-ийн чинь ямар эвгүй юм бэ? Бишктас Zisi уршаага нэдэг яваад байгаа хэрэгтэй про. Zisi гэхдээ өөрөө Molotov-д орцсон. Geek fam 2 талаач Бишктасын 2 талаач шахаад ирсэн байгаа. Sonder knockdown-ыг jam root өгсөн. Snaps ганцхан талаач PC-срэг зөөрсөн нэдэг явуулна да. Smoke-той байгаа. За Snaps Бишктасын Feast-д тулж байгаа. Peace Smoke-ор өсрөөд гараад ирсэн хашааны гадна тал. За DPS-д тоглож хүн гоё яштай ус руу өсөрж явахдаа нокорчхойдоо гэсэн чи ахтлаас SP out knockdown болсон байт юм аа. Зэхүү Бишктас ticket 14 бэнтер дуусаж байна. 13 тимээ 45 талаж. Xavier double knockout-тай болцсон. Furious Gaming Dottle Ground-аас байлж байгаа. Xavier Deathless Genesis орж ирсэн байт юм аа. Lamborghini Duke дээр Revive их орлого хийж байгаа хаа. Гэхдээ High Ground-аас харж байгаа баг тамирчид бол хэцүү юм байна. Яг энэ тойргийн урт цахад бол маш олон баг тамирчид тулаан үргэлжлэж байгаа. Team Reject за Radio гоо чеклээд яваад энэ дундуур. За Plays in the Center for Angry Man-ын айл өглөө эзэлсэн байсан баг. We see the Rejects team right there getting very close to a central position now. Энэ зонд хүчтэй баг байна уу? IT боломж байна даа л гэсэн байна. Байлгүй явах хөтэй. За энэ
Fangriman Kinchen дээр Team Reject Divine Octane өгсөн дуусаж kill хэн тодорхой. Team Reject ихний kill point-ийг дасан. Доотлоос нь Swan гэхдээ Vage-ийг эсрэг mini 6x-тэй single tap-уудыг өгсөн. Fangriman-ы тоглооч за гол тоглооч гэж болох Kinchen-ыг ямар ч байсан аазалсан. Эхнээ өдөр яах вэ? Туршилт хийж байгаа хаа гэнэ мэдээж Godlag style ардтай яг адилхан зүйлэл мэдээж энд яг өрнөж байна. Мэдээж эхний өдрийн эхний мапуудад л угаасаа ийм л тоглолтууд явагдана. Ямарсандаа манай сенатор хэлсэн байсан шүү дээ тоглолтын талаар эхний өдөр тийрсэн мэрсэн гэсэн чинь. Гээгүй эхний өдөр л яхаа дахиад 3 өдрийн тоглолт байгаа юм чинь тэр бол зүгээр штэ гэж хэлж байгаа байхгүй. Тэгэхээр энэ бол их асуудал биш гэж бодож байна. Viva Kid Rig өдөр Nocturne-ыг Game Lord Victor гэсэн Magreline дээр Narvalov-ын спиорсон. Narvalov-ын нэт орж байгаа маань Viva Kid-ийн Knockout-ыг Game Lord дуусгаж Nation Point-д дөрв болгож авах хаа. Viva Kid Selo ганцаараа соолоо үлдсэн. Хоёр эсрэг дүүл if they have a good idea that it is only a solo player. Selo дуусгаж авч Viva Kid Selo ганцаараа соолоо дээгүүр дуусгасан байна. Selo хоёр эсрэг дүүлийг инхүү Game Lord-тай хийх болно. Selo-гийн эсрэг нэт очиж байгаа Victor Ned за Selo дээр 40% damage-тэй. Have a good idea of where Cielo is with that vehicle, pretty much giving a dead giveaway. But it looks like the duo is going to try and prioritize the rotation instead. No, Victor's still going to look for the player, but they're scared to commit hard. Selo-гийн эсрэг Game Lord-ын хоёр damage. За хоёр эсрэг дүүл тэгээд хүний олог хүнээ барьчин да сада талаач бол яхаад гол Selo Blank-нд гүгтэн нөхөө. Game Lord дуусгаж Game Lord багаараа 5 elimination point-д хүрч байна. Viva Kid-ний киллтэй 13 дугаар байран дээр дууссан. 12 тимийн 39 талаачийн талааныг бид цааш өргөжлөлөг хүлээн авч үзэх болно. За Furious Gaming full squad-аар авч байгаа тэмээчд байна. Hopefully they will be able to move on forward into that zone. I don't think they're going to have a trouble getting into zone, but of course our focus is here towards the southern portion of that zone. Absolutely stacked with Furious Gaming, with GK Esports, Tem Entertainment just up a little bit more. За Genesis болон Xavier за цаалаас нь Tem Entertainment орж ирж байгаа. So plenty of opportunities for teams to энэ хүү Blues-ны шахаа дуусахад ердөө 35 секундын хугацаа үлдэж байна. Looming around it as well. So Genesis now Tem Entertainment Xavier яг артлаас орж ирж байгаа. So this is going to be an interesting opportunity to see how they're going to manage this. Every team just wants to put one step forward, get 1 foot more close to the center of zone. For Genesis, that'd be Xavier. 12 тимийн 39 тамирчдын тулаан өрнөж байна. За Xavier Tem Entertainment за Tem Entertainment артлаас Team Reject орж ирж байна. Geek Fam Trend to Kill эсрэг Trend to Kill-ийн чинь бас хөөрхөн тоглоод яваад байна шүү. Phase Inventories Team Reject-ийн талаач дээр за Justice дээр Nocturne-ыг өгсөн байгаа. Phase Tonic өөрөө нокрох шахлаа уулаа болоод аваад ирсэн. With constant fighting, Rejects now feeling the crunch, the pressure. Phase Entry Team Reject болон Rejects do put themselves in a nice center position to get the next zone. But they kind of put themselves just Phase in Clan area to get slowly pressed in. Centrus And you can see there. Geek Fam They try and get the revive. Sandwich Blank and Nocturne-асан Geek-ийн Snatus спечлаас On that northern side, working in as a 4-man team. We saw what they could do with 2 towards the long game. Now that they got 4, oh man, this is quite scary for everyone. I'm saying no other winning position for Geek Fam. за модоос нь хандвайн нэгдэцгээгээд 2474-ний дэнэшээ ханд үйлгэлээ баярлалаа модератор. Best in already applying some pressure over towards Train to kill, but slowly and methodically trying to get that information, holding Train to Kill-ийн on тоглооч opportunities they have because as they know they are Geek Fam багаар 6 дэнэшэн бодтой бүтэн сквотер явж байгаа. За IC зооноос захад эвтэх ороод ирсэн баа гэж найдаж байна. Ямар ч гэсэн зооноос захраа ороод ирсэн. Fangriman Geek Fam-д байлтчаасаа. Genesis Alden Tem Entertainment Mormon дээр Nocturne-ыг өгсөн. За Fangriman эсрэг Geek Fam байлж байгаа юм байна. Game Lord Victor Narvalov-ын дүүлэлцсэн. Legend дээр Nocturne-ыг Victor өгөөд амжсан. Яаста алган дээр тавьсан юм шиг наад хүмүүс чинь нүдэн дээр нь гүйлж байгаа юм биш үү? Narvalov болол маш олон knockout-ыг эндээс өгөх боломжтой позишн дээр байна. Back up after letting off that many rounds because you have a whole entire team, a Geek Fam, ready to fire back. That knock actually going to be Q High Trend to Legend-ийг тусгаж айлын kill point-ийг жаилж байгаа юм шүү дээ. Still with 4 players alive and in a very controlling position, I might add, to pick up a couple more. Victor Nocturne-ыг Mika өгсөн. Just getting
absolutely Game Lord-ийн kill-ийг аялцсан юм байна сая Geek Fam. За Jane дээр садад freak revive хийхээр ойртож байгаа дуусгаад авсан Geek Fam-ийн багийн 8 elimination point орж байгаа Geek Fam-ийн чинь ширүүн үзэд эхэллээ. За ингэж ширүүн үзэд эхлэх юм бол оноогоор ирж тасарчих магадлалтай болцдог штэ. 12 тимийн 36 тоглогч. Манай засаг дараа ганцаараа бондонод гүйж өгч байна дэх өөлхөн штэ гинэ. За энэ Geek Fam болон Fun Agreement зооны цахаас Geek Fam-ийн өөртөө зооны цахаас жижигхэн наашаа өгсөж high ground руу гарч ирнэ. Game Lord and Victor болон Narvolo хоёрын хувьд гоё позишн дээр байгаа хэвчээ Jane дуусах гад Q high уршаага дуусахаар шийдчихлээ. Jane-ийг Molotov-д орлоод дэмэж өгцөн. Jane энэ чи Q high дуусгаж байна. Trying to get 2 kill point-тай 12 дор байранд дууссан 11 тимийн 34 тоглож тоглолтыг цааш өргөжлүүлнэ. Reject Justice Genesis Alden дээр ногтооныг өгсөн. За Team Reject бол баруун талаа face-тэй дээдлийнхаа зүүн талын high ground руу Genesis дээр байлдаж байгаа. And again, it's not working with them. It's censoring on up, allowing the likes of rejects still the Furious Gaming low ground-аас зооны гадналаас орох шаардлагатай болох юм байна. 30 секундын дараа тэд зоонд орох хэрэгтэй болно. Game Lord-ийн Victor дээр Geek Fam Mika ногтооныг өгсөн. Narvolo сада үлдлээ. За Narvolo-ыг явуулахгүй гинэ. За Xavier 2 kill дарамт байранд дууссан бол 10 дугаар байранд дээр араас нь Game Lord 5 elimination point-аар унаж байна. 9 тимийн 28 тоглож. За Geek Fam Unsurvivable 10 kill point-нд хүрлээ багаараа. Амар аюулт байна. Харин Geek Fam-ийн ерөнхийдөө амар аюул тарах гэдэг шүү. За яг тэ тэгээд харцгай өнөөдөр бол хамгийн ихний өдрийн дөнгөж 2 дахь мапын толгой явагдаж байгаа шүү дээ. Эрт дүгнэлт тэгээд бол харьцангуй эртэн гэж бодож байна. Team Entertainment B-д ногтойн өгсөн байгаа SZ хүн дээр revive орлогыг хийх гэж байгаа. Furious Gaming logo-андаас дээш өгсөө гад ирсэн. За Team SZ Pro дуусчих юм бол эндээс нь Mom нөгөө талаас нь бас хөрхөн хамгаалж байгаа юм байна. Furious Gaming. First надад тэр ногтойныг Genesis-ийн өгсөн. Moment Atlas GK. За SZ-ээр ямар ч нокаутыг өгсөн. Ингээд Team Entertainment соло толгож үлдэж байгаа double knockout-аас Moment соло үлдэж байгаа маа. GK logo-андаас өгсөд гад ирж байгаа. Genesis 2 elimination point-тэй явж байгаа баг тэмчид байна. Team Entertainment дуусчлаа. 1 киллтэй 9 дугаар байранд дууссан бол 8 тийм 25 толгож үлдсэн. Цаад чи бүүс өдргөн багтаа гинэ. Team Rage Genesis Day боттой ногтойн өгсөн. Ice улаан л яваад байна. За ийхүү Furious Gaming дуусаж байна. Furious Gaming 5 elimination point-тэй 8 дээр дууссан бол 7 тийм 27-аж үлдсэн. Genesis-с соло талж үлдсэн. Geek Fam Dam Root ногтойн болсон байгаа. Наадлаас нь мэдээж Face Clan-ын байлж байгаа. За Geek Fam-ийн эсрэг талдаас Face. За Geek Fam-ийн бол зүүн талдаа бас Fun Agreement-тэй байлдчих боломжтой. Plays in the center дээр Team Reject орж ирсэн. Phase looking good for now, but they can't get the finish. 7 тим араас надаж Fun Agreement тоглолтын артлаас IC орж ирнэ гэдэг чи бас хэцүү харагдаж шүү. Тэгээ ядчих нь бас лүүт байхгүй бахта нэрэл цусгуул гүгээд ахын цаадах чинь. Fun Agreement Xavier хоёрыг л харж байж жинхэнэ аюулчны хоёр шүү гэсэн байна. IC-д IC-ийн талаас бодоод л цус байхгүй махтаа гэл дуусч байгаа юм биш үү? Зоондоо шахуулаад байна уугүй юу? Бүр улаагаад явчих чинь IC. Тэгвэл лүүд олдохгүй хорвоо юм уу? Гэхдээ тэр араа тусал цустай. Fun Agreement хөдөлж уртлын кампанинд руу орж цус кит олох гээд байгаа юм бол ямар хэцүү юм бэ? Geek Fam Mika дээр Face-ийн тооног ногтооныг өгсөн. Geek Fam vs Face Clan хоорондоо байлдаж байгаа. For a little bit, they have the time to get the revive. Өглөнөөс цусгүй өгөх юм гинэ.
Geek-Fam Mika нокдаунтай болцсон байгаа. FaZe-ийн 4 Angry Men-ээс талд Team Reject-ийн дүүл дээр нокдауныг яа Svani минигийн шотууд ямар аимшигтай атсан бэ? Жижигэн дэше гаад ирсэн чил зоон руу ороод ирсэн байгаа юм биш. 4 Angry Men-ийн зооны центр гоё байна. Good show. Genesis 6 гэлдээ 7-р байранд дуусаж 6 тим 15 тавлаж. FaZe-ийн болооч дээр Mika шууд уушааж хаж чад ямар уршаа идэвхтэй шагч тийм ээ. За, Damn Rude артлаас нь double kill өгсөн. FaZe Mr. 5 соода тоглож хэвтээ Telegram-даас Geek-Fam 11 international point-тай 6-р байранд дуусаж ийхүү FaZe Clan-ийн Geek-Fam-ыг дуусаж чадлаа. 5 тим 13 тоглогч. We're finally down to the last 5 teams. By the way, IHC still alive, swimming in from the water, playing so quiet. FaZe after with the likes of Geek-Fam, too many of them. Юу хэцүү байна вэ? Сүртэй ямар хэцүү юм бэ ч гэх шиг хаахаа гинэ. Хинт юу зориулж комент үлдээж байгаа. Бичээрэй. 4 Angry Men Team Reject дуусгаад авсан. За инхо GK Team Reject IC спортын тамирч тунж үлдлээ. IC. Гүн ч яана энэ дээр ганц хайрлан тавгал ирэхэд л дуусгаад штэ. He never got the meds. He's been swimming in the water, never had the meds, got onto land. Has he managed За зүгээр placement point-ыг л бодож байгаа юм байна да. IC өөр сонголтгүй юм байна угаасаа. He's going to be as quiet as possible. GK Team Reject 3 шиг 2 дүүлэг хийн IC соода тамирчин за лүүдтэй бүтэн цутайсан бол бас байлчих байсан. Into the middle, giving a huge advantage to GK as they control a majority of the terrain. Кэнда чадлаа гинэ. IC дуусгаад авт юм аа GK Satan. IC спорт нэг л нэшин модтой 3 дээр унаж байна. 2 тимийн 5 тоглогч 3 зэрэг 2-ыг төвлөдөг. GK болон Team Reject хоорондоо хийнэ. Pretty much setting up a crossfire sightline for the Rejects team, making this extremely difficult. You see Rejects wanted to isolate the lower angle by sweeping down low. Батар шагдар сайн IC гоё гисэн байна. Team IC гоё унлаа гэж. Гоё гиндалаа. Team Reject ихний нокдауныг GK Hub өгсөн. За одоо ингэм бол GK шиг иднэ. Хэлж дуусаагүй байтал GK Sport. Ико 2 дахь map Miramar map-тай тэд win chicken dinner тэд дахиад чадсан. Look, it came down to that awareness from GK Esports. Geek-Fam-ыг үндсэндээ FaZe Sport технологид хийсэн. За FaZe-ийг наанаас нь 4 Angry Men дуусгаж байна. Ер нь бол 4 Angry Men-ийн position бол гоё цэнтртэй ашигтай байршил байсан. IC-ийн үед бол ямар ч лүүтгүй байсан байлгүй дээ улаан чигээр явсаар байгаа л угаасаа унчлаа. Яах гинэ. Яар тийм эцсэнгүй л гэж юм хөртөн. Би амцрын гоё 11 оноо шүү дээ гэсэн байна. Яаж талаад байгааг нь ойлгодгүй байл гэж наадж байгаа л. Дахиагаар л үсэд байгаа штэ л гэж. За манайхан бол үсэд эхлэнгүүт нь манай үзэгчд фэнүүдийг баярлуулах гэж манай Монгол баг тамирчид чиг идэж бас баярлуулдаг байгаа гэж. Everybody towards that late game, just getting advantages and then losing it back and forth. IT Sport гэсэн маань бимцэрэн. Rise up with 4 and then instantly gets cut down. За өнөөдрийн явагт 6 матчаас хүн ихний 2 матч Ирангл болон Miramar map-ын тоглолтод явагдаад дууссан. Одоо бид сайн хог мap-ын төлөө хүлээн авч үзэх болно. Монголд ингэж гиндаад гişтэй хамааё гинэ. This match we do see. Тэтгэх сони юм а. Тэр 4 Angry Men-ийн Бэжсэн positional campaign дээр ямар нэгэн цус гэж банд жирүүс Twitch байгаагүй болж таарлаа штэ тий. Засаг дарга DRS-ээр дутуу сурцсан баахын kit boostгүй муу сурагч вэ гинэ. Дэлхийн нийтээр ярьж байгаа штэ бүтэн тоглолтыг цусгүй гүйлээгээд гинэ. IC зүв алхам хийсэн сайн оноо авсан шүү л гэж Cervisen бүх юм дэлсэд гоёшт хаахаа гинэ. Туршлага судлана гэж баймаргүй юм дэлхийн аврах шүү дээ мэджил баймаа гэсэн байна наадж байгаа л. Гэхдээ энэ дээр бол нэгдлийн өнцгөөс Godlike Stallion-ын тоглогчдын эхний өдрийн тоглолт бол үнэхээр бүтэн фейл хийсэн шүү дээ. Тэгээ ямар ч сенатраас эхний өдөр та нар тийрсэн үү яасан гэж асуухаар манаа үндэж яаш дуртаас нь гүү шүү дээ. Дахиад 3 өдрийн тоглолт байгаа юм чи юунд нь санаа зах уу гэж хариулж байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бол нэг амар асуудал болохгүй байх гэж бодож байна. Хужаа цус хулах гээд хэвлээгүй бахаа нэмэх эрдэнэ.
Цэбарок дүүд анаа хандивт нэгдэх боломжгүй юм байна. Sorry гинэ. Зүгээр дээ Цэбарок миний өөрхөн дүүгийн сэтгэл нь ямар хөөрхөн юм бэ? Баярлж байна дүүдээ. Стайл харж судалж байгаа юм шиг байна бро гинэ. Яа. За GK ямар ч байсан чек идчихлээ. Team Reject гэтээ 12 elimination point-тойгоор энэхүү Mafia Overland-ийн 1-р байраар гарч ирж байгаа бол GK Sport 20 total point-ийг цуглуулсан байна. IC Sport 11 total point-ийг энэхүү map дээрээс авч чадлаа. Geek Fam 15 point-тэй. За Angry Man-ийн хувьд 11 оног цуглуулсан. Face Clan 10-тай. Genesis Dogma Jets 8 оног цуглуулж чадсан байна. That's where experience can really come into play, right? You know. Reject бас сайн байна шүү. Мэдрэмж гайхалтай л гэж байна. Casting мунзан магадгүй байх гэхдээ итгэж байгаа тэд алнаа л гэж байна. Окей. Наадмаас хойш шүүч ийцсэнгүй л гэж байна. Би 12 настай шүү. Чи Зэбарок манай хүүхдтэй том хүүтэй чицсан юм байна шүү дээ. Зэхүүд Team Reject Rage эсрэг Reject-ийн Divine хоёрын харьцуулсан үзэл head to head бид тагдаж байгаа юм байна. Жаа сайхан талаа hello ороймон төргийн орой сайхан үргэлжнөө дэлхийн аврах мөн үү дэлхийн аврах хизээвэ гэсэн мэт дэлхийн аврагын group stage-ний тоглолтод буюу шар группийн тоглолт та бүхэнд хүрээд эхний өдрийнхөө 2 дахь map-ын тоглолтыг бид хүн үзээд дуусгасан байдгийн одоо 4 map-ын талааны бид хүн хүлээн авч үзэх болно. Амгалан баяр дорж намжим хай ороймон төргийн Уянбаатар уйка хай ороймон төргийн орой сайхан үргэлжнөө за орж ирсэн хүмүүс мэдээж манай байнга үздэг үзэгч хүмүүс болоод мэддэг. Ямар ч ясн нормынхаа шеэрүүдийг чадах чинэгээрээ гоё шеэрлээд өгөөрэй гэж хүсэх байна шүү. Одоо хүн эрдэнэлгийн IC ганцаараа цусгүй гэхэд сайн оноо авлаа гэсэн байна. Сая амар кил хийсэн байна штэ л гэж хатан зэрэг. Би 13 таа гэдэг мөхөртөн. Тих ёо яах вэ гинэ. Ванана сэтгэл сагаах юм бэ зүгээрээ дүү хайр гэсэн байна манай модератор. Алтан гэрэл дэлгэрэлтэй хаа 24-ийн орой сайхан өнгөрүүлж гинөө. За тэгээд завсарлагааны үеэр нөгөө л хандваа инэ би дахиад ярих болон бити надаас уйдаараа бити намайг бас төгшөөгөр гэж хэлмээр байна. IC спортын тоглолтод оролцож байна алтан гэрэл дэлгэр далай. Амгалан баяр дорж намжин хай манайх ингээд одоо ороод ирсэн. Бид халуут хүүгийнхаа хандваа энэхүү шар группийн тоглолтыг дуустал 4 өдрийн туршид явуулахаар шийдсэн байгаа. Тэгээд Дансанд донешн хандваа илгээгээр та бүхэн чадах чинээгээр илгээгээр энэ бол хүний сэтгэлийн юм байдаг учраас тэд гэхгүй боломжоор та бүхэн хандит нэгдэрэй гэж ямар ч хэлсэн би урайлмаар нь өшөө найз нөхдүүдэд тайлбарлаж урайлаарай гэр бүлийнхнээ урайлаарай хандивт нэгдүүлээрэй энэ хүүгийн постэр бол фэйсбુક дээр явж байх хэвээр за дээрэс нь 6хан сартай хүүхэд би эндээ хатсан энэхүү өвчин зовлонтойгоо өнөөдөр тэмцээд ингээд эмнэлэгт маш хүнд байдалтай байгаа. Тэгээд Монголд хамгийн гол нь 6 сартай хүүхдүүд болоод элэг шилжүүлэн суулгах хаалга хизээч хийх боломж байхгүй. За энэтхэг улсаас боломжтой гэсэн хариу ирсэн 140 сая төгрөгийн зардалтай юм байна лээ. Тэгээд төрийн албан хаагч эцэг хоёр нь ямар ч байсан хүүхдийнхаа төлөө тэгээ явж байгааг хэдийгээр явж байгаа ч гэсэн бид нар шиг амьдралтай хүмүүст бол 140 сая төгрөгийг 140 сая төгрөгөө аваад хэрэглээ амжилтгэндээ зарцуулъя гэж хизээж бүтдэг мөнгө биш. Энэ бол маш их мөнгө байдаг. Тийм учраас сайхан сэтгэлд монголчууд маань би биндээ хандивд юм өгчөж бяцхан үрсэн энэ аюулт өвчнүүдээс аварч хамгаалж чадах бах. Ингэж байгаа тохиолдол ч зөндөө байгаа. Тэгээд 6хан сартай хүүхдэд ингэхүү хандиваа өрнүүлээд энэхүү шар группийн тоглолтыг дуустал хандиваа цуглуулнаа гэж бодож байгаа. Дэлхийн IC ярьж байгаа гинэ. Болсон цусгүй бүтэн тоглолтод ганцаараа гүйж 11 оноо авдаг IC тамирчин Монголд байтугай дэлхийд байдаггүй маа гинэ. Ганталгаа IC гэж коммент өгүүлдээсэн ба шеэр хийв гэсэн байна. Хатан зэрэг маш баярлаа. Шеэр хийсэнд маш баярлаа. Жаги Жак хай сая ирлээ гэсэн байна. Сайна Жаги Жак ороймон дөргийн орой сайхан өнгөрүүлж гэнэ. Өнөөдөр ч мод их эзэн Чингис хааны мэндэлсэн өдөр буюу Монгол бахархлын өдөр гэж байгаа шүү дээ. Өнөөдөр нэр юу хийж үндсэн болоо хүмүүсээ юу хийж үнживтэй Монгол бахархлын өдрөөр Чи Цэбарок дүүгэн сайхан сэтгэл шүү. За чи ахаас нь Цэбарок дүүгийн сайхан сэтгэл шүүгээд 3333 төгрөгийн донешн хандж урьсан. Чи одоо маш баярлаа. Цэбарок дүүдэд баярлаа. Амраа хөөрхөн мөнзөө дахиад Монгол нэгээр гинэ. FM хятад баг уу? Angry Man уу?
Хятад баг штэ. PMGC 2020-ны PMGC second байрны шагналтай 505,250 аймагт доллар хожиж байсан баг байгаа шүү дээ. Also got to give a big shout out to our platinum sponsor, Prime Gaming. You guys can get some free in-game Идээд унтаад гинэ уугна. other great Prime benefits. Орилоод үг бүсгүй юм гинэ. Бурхан минь намайг нэг орилж кайф авдаг ганц хүн байна. Амраа гэд. Ажлаа хэлэдэ гэсэн байна. Орой минь бүгдд нь IT спорт багтаа амжилт төсөё гэдэг отгоогоос комент үлдээсэн байна. Баярлалаа орой минь дүргий. За ингээд 2 мафийн дараах байдлаар баг тамиртай оруулан бид хамхаа харж байна. GK спорт 39 total point-оор оруулан 1 дээр Four Angry Men 2 дахь байран дээр 37 point-тай бол Geek Fam 36 оноотой 3 дээр байна. Team Vegect 4-р байран дээр Furious Game 5 дээр 6 дээр FaZe Clan 7-р байранд IT спортын тамирчид 11 point-тойгоор 7-р байран дээр ороод ирсэн. Бишгтас спорт 8-р байран дээр байна. Эндээс хэдэн баг гарах вүлээ 3 баг нь топ 3 баг нь дэлхийн авгын гранд финалд шууд орох хэрэг авах бол 4-өөс 11 дээр ирэмлэгдсэн баг тамирчид survival stage-нд орж дараагийн шүүлтүүрэнд орох юм аа. Xavier юу вэ 13 дээр явж идэг байна. За эндээс өөр Trento гэлийнхэн 9-р байран дээр дэлхийн талыг тууллаадаа сая цусгүй гинэ гандуулга. Элэ захаар дээр бишгтастай лай болоод зоонд ороход Geek Fan туугуудаг болж full squad үзэх байсан да. Лүү түнхээр муу байлаа. Гэтэ IC-гаар бахархаж байна гэсэн маань хүрлаатар. IC гаалгаад удахгүй Португал гал гаргана гэсэн байна. Би тий уугнаа. Миний сүлжээ унаад байна. Газаад үзэж болохгүй гинэ хөөхөдөө. Батарч батулгаа хай орой минь бро сонин сайхан юу байна да? Орой сайхан өнгөрч гинөө. За би тохион одоо сайхан мафын толооны хүлээн авч үзэх гэж байна. 3 дахь маф сайхан мафтер IT спортын тамирчид ч нэг цусыг гаргадаг да цаадвал чинь. It's because I felt like they could have done a lot better in the rotation if they wouldn't have taken 8 minutes to fully commit to an actual hot drop. That's how long it took for them to actually get into a fight against Besiktas. You can't wait that long. If you're going to do a hot drop, you got to decide within a... Сайхан хөтөр гоё юм болно да гэсэн маань хүрлаатар. Би тий угна энэ жил IT спорт Португал хоёроо дилжээд дэмжээд байж даа гэж юм уу. Камтай мөнзө гоё дог намра харин тийм яг камео өх юмсан. Өнөөдөр тэгээд амралтын өдөр ер нь бол бас л идээд хөвтээд өнгөрөөчлөө. This is their first PMGC, but they are making it count in a big way. And of course, at the Big Ball Boys, furious. I saw them in Americas. I was a little bit worried, said it, but it was a much cleaner, swifter performance coming in from that southern edge. They didn't have as much traffic around them. They still dealt with what they had very well. It was a step-by-step progress for them. Some of their players do have PMGC. Нэр найз нь гигэн дүрийг харах юмсаа ойрт харсангүй гинэ. I think it has to. Absolutely. Take a look at some of the player shots here as he plays against Хатаа иж нөгөө хин нөгөө удхан чөлөө юу чүлээ нэг хатаа иж Чингис хааны ихнэр гэдээсэн бүртөө хатан чөлөө. Постын өнөөдөр өшөө бүр сава онцтын дээр нь. Ир нөхрийн төрсөдөр тэмдэглэж байгаа энэ төр баах юм чицээс штэ. Мөнхөд алтан баг нь ганц үзээтэй кастер шүү. GL гэсэн маань баярлалаа мөнхөд алтан баг нь өөрт тэмж гэсэн амжилт хүсье. За юу бань манайхан IT-тайгаа нийлээд алаад өгье одоо гэсэн маань Монгол хиймар тэлгүй ахвтай бид өвд ч бас алдаг хүмүүс байгаа шүү. Hot drops, yes or no? My money's on yes. Looking at these teams, the way they've been playing, I feel like certain teams are definitely confident in taking a fight or at least dropping on top of each other. And with Sandhawk, of course, being such a small map, there's got to be at least one hot drop. Am I right, S-Proxy? At least one. At least, man. I mean, we started off with Murmur, one of the biggest maps that we have available, and still had hot drops. So, okay, Sandhawk surely really is going to have a little bit of action. I mean, there's so many great opportunities for hot drops on Sandhawk now. You know, it could just be absolutely fine. Аз жаргал хүсий хурдан эдгээрээ. Аз жаргал хүсий хурдан эдгээрээгээ 5555 төгрөгийн дөнөөш орж ирлээ. Дөнөөш илгээсэн танд маш баярлалаа. Сүүн цагаан сэтгэл чинь талархаж байна. Зэнхүү Монгнагаас уршаа бантай чиглэлтэй анхны эслэг үлдэгдсэн.
3 teams flying over boot camp. One of them is probably going towards Camp Alpha, I'd imagine, and 2 of them though are Нөхрөө дахиж PUBG тоглоход нь хизээч уурлахгүй хийхийг нэ наранж агаал. Тэр зөв шүү. Наа чи ястай зөв бодол, зөв санаа шүү. Oh yes, that was Besiktas and FaZe. Besiktas FaZe Clan bootcamp-д төвлөж болсон FaZe надад мис 5 дээр Besiktas Zes ихний ногтооныг өгсөн. Ихний elimination point-ийг хөө Besiktas First Blood-ыг багтаа авчирч fan First Blood-ыг Besiktas Zes-ийг багтаа авчирсан. За FaZe-ийн 2 тоглогчийг нухаад авсан Besiktas 2 elimination point-тай FaZe Tonic Vintorous нар үлдсэн. Яа, Besiktas ч bootcamp дээр бууж агаад хуухалчтай юм байна. Just go for it right now, even if it is unfavorable for them. Гэхдээ double knockout-ыг өгчлөө. Vintorous Peace-тэй дүүлт нь Vintorous дуусглаа. Besiktas-ын тоглогчтой triple knockout-ыг өгсөн. Besiktas Peace Deathless Vintorous Vintorous-тэй дүүлт нь яа Vintorous эргэж харахгүй мó. Oh my gosh. Besiktas 2 elimination point-тай 16 дугаар байран дээр унаж байна. Тоглолтын давууг өөртөө авцсан байсан баг тамирчид Vintorous унаад өгч байгаа юм байна. Disavier's Team Falcon гадаад цас орлоо. Санхогог эхлээд алаад өг залуусаа гинэ. They really need to work on just their close range synergy. We saw in that fight, you know, just on Miramar. They had one teammate isolated for the longest time and they did not support him correctly. Disavier'ийн хөө шууд Team Falcon-оос rotation салж байгаа юм байна. Хүний дутуутай тулааныг хийх хэрэгтэй болчихж байгаа. Гадаад цас орлоо гоё яана л цас орж байгаа юм манайхан гадаа. Question mark for me because they looked so much better in this engagement than what they've done in any of the other maps. I mean, they started off, they got those 2 eliminations, they isolated. Засаг дарга минь 16-аас аахалж бондгож гүсээр долоороо шүү. Одоо дөмнө дахиад хэдхэн бондгонол нэг шүү дээ гэсэн байна чи. Гоё комент хийсэн. IC алдаа хөг дахиад бидтэй. Алаад өг гэж байгаа л гэдэг жагаан сахны батвал. NS Red Force Paradise Resort дээр буучлалт хийж байгаа. NSQX-ийн оронд Dooms ороод ирсэн байгаа юм байна. Сайн байцхан уу гэсэн маань Батар шалдарах YouTube-ээс үзэж байгаа. YouTube-оор санаасах юу вэ? IT дэлээ болоод байсан ингэхэд байсан юм байна л да. Besiktas гэнэ. Besiktas-ийн дууссан байдаг юм аа. Гэхдээ саяулаад bootcamp дээр тоглолтын давуу байдлыг Besiktas өөрсдөө авцсан байсан шүү дээ. Face дээр double knockout-тай байсан. Ганцхан тоглож эсрэг тэгээд дүүлээ авч чадлах унчлаа л да. Twins-ийнхөө Geek Fam-ийн илүүдийг хийгээд явж байгаа юм байна. IT Sport-ийн Paynon дээр буулсан. За шинэ болтой IT гэдэг байгаа шүү манайхан ч. And this might sound harsh. I don't even feel like they're a team that's really, you know, playing optimally at all so far. Like the Miramar game. Монгол хэмээр одоо угаасаа гална л гэсэн байна. Fangman Sven, good show. For someone to take shots at them or like apply some pressure, but we didn't see that at all. So I don't think Besiktas is cut out for that boot camp hot drop. And also, you need that killer mentality, right? Like when it came down to that 1v1. За IC Sport-ын тамирчид уу. Godless-тэй reject. Justice knockdown-ууд Godless-ийг дуусгаад авчлаа IC Sport-ийн. Хүнээ алдсан. Team reject. Divine knockdown-ыг өгсөн байгаа гэхдээ IC-г нэ дуушаага явж байгаа дахиад нээдэг атгаач. Хүнээ бол босгоод ирсэн Team reject. Дахиад дуушаа нээдэг атгаад IC Smoke-наас гараад display өгмөр байна. Хөвтцэн байгаа чулааны доор Divine явуулсан нээдний range хитрхи холдсон. Divine дээр дөнгөж болж ирсэн нөхөстэй IC дахиад knockdown өгсөн байдгийн. За яастаа буруу хүмүүсээр оролцсон шүү Team reject. Гэхдээ тэр rage доотлаас демогийн цаадлаа грандаас демор spray өгчсэн rage-ийн артлаас гэхдээ Geek Fam knockdown хийчихвүтэй. Geek Fam snipes-ийн Team reject-ийн reject-ийн талаар rage-ийг залсан байдаг. Team reject-ээс зүгэл ганцаараа соолоо үлдсэн. IT Sport-ын тамирчид ашигтай байд нөхцөл байдал үүсэн. Зүүн талдаа болоод хөнгүү байгаа. Team reject-ийн соолоо толооч шүү. IT Sport-ын мэдээж шахалтыг хийчих واخа. Duel хүн дээр Justice дээр revive хийгээд Smoke-ыг задлаад эхэлсэн. IC баруун доогоор нь гой шахаж байгаа.
also Хандвэ энэ гой бүтцэн ахаа тэр талаар гой би гой тайлбар видео юм оруулнаа бас амжихгүй л байгаа тань. За IC бол Demo үгүй Alex дүүлэдэд дүүлсэн. IC дүүлэдэд дуусгасан байдгийн. За арай ч хүнээ алдсангүй. IC спортын гэхдээ Godless-ыг алдсан. За нээдээр дуусгаж байгаа Alex-ийн kill point орж байна. IC Sport-ийн хүн 3 elimination point багтаа авчирсан. Гэхдээ IC Sport-ийн буцаа татахгүй бол нөгөө алдар Geek Fam шахаад аваад ирсэн байдгийн маа цаанаас нь. back down to IC Demo ордлынхаа confirm руу гой шахацсан. Alex хоцорж байгаа. Alex дээр spy ирээд байна. Alex дээр цаатлаас нь Geek Fam за Face-ийн tonic нөгөө талаас нь Alex дээр Geek-ийн Q high knockdown өгөөд Alex-ийг Face tonic хийлдэж авсан. За энэ айл Kill-ийг Face clan-ын жаялаад байгаа юм. Тийм ээ 5 elimination point-нд хүрсэн. IC Demo-гийн урталт Face Vintorez дээр knockdown өгчих боломж байгаа юу? Demo ямар улаарж ин да. Demo knockdown болсон. Наадлаас нь IC Vintorez дээр knockdown-ыг өгөөд амжиж байгаа. За IC Sport-ын тамирч IC соолоо үлдсэн тоглогчтой. Face-ийн Vintorez дээр knockdown өгсөн IC tonic хүн дээр revive хийн. Potential greatness. The aggression's there. The aim is there. The knocks are there. It's just that they're constantly Vintorez. За Face-ийн дуу тоглогчид IC Sport-аас IC дахиад соолоо үлдлээ. Яй. Туршилт судалгаа бас гоё болж байгаа хаа гэж бодож штэ. Geek Fam Face-ийн хоёр тоглогчтой байлтахаар уртлын мөгнөөс ороод ирүүтэй. За Place-ийн центр байсан юм байна. Сая бол Panani яхаа одоо ч центр дээр энэхүү Place-ын татцсан байна. Fun Agreement Bootcamp талаас нь наашаа өгсөс гарч ирж байгаа. Яг голоод аваад доош уруудах юм бол Face-ийн хоёр тоглогч руу тонгох боломж Sven бол байна. Chair Entertainment за Ruins-ийн талаас гарч иж Geek Fam-ийн артлаас нь орж ирж байна. За Game Lord the opportunity there for IC is that there's a lot of rivers, there's a lot of water, so if they want to take another swim into great placements, it's available, of course, but the rest of the teams are which of these pistons uses the dollar caliber bullet гэнэ за western side from Camp Alpha and the northeastern side being of course Fire Agreement за ямар ч гэсэн дээдлийн хайргамдаас Fire Agreement буугаад ирсэн яг урталт нь бол Face Tonic болон Vintorez нар байгаа 4-2 дуэл магадгүй үргэлжлэнэ. But the question here now is how is FaZe going to get themselves out of the situation? First they thought they had to worry about IHC. Дахиад IC гэнэ. For the time being. Then Geefam was in the vicinity, but now 4 angry men move on up into this contention here. За Fire Agreement баруун талын хайргамдаас NS Red Force-ийн орж ирэх замдаа Game Lord-ийн Narwhal дээр knockdown-ыг өгсөн араас нь Game Lord-ийн тавьчид орж ирж явах ёстой. Narwhal-ыг дуусгаж elimination point NS Red Force багтаа авлаа. Face Tonic Fire Agreement Kinchen дээр knockdown өгсөн Kinchen нааталтай их задгаа үсэрч буугаад исэн юм аа. Үүр цайдал мөлөх хэрэгтэй энэ даал гин. IC мано. Fire Agreement-ийн Kinchen дээр knockdown өгсөн. Дахиад good shot дээр knock өгчих боломж Tonicт байлаа. Just south of them, and it looks like they're instead of trying to peek on over there, they're gonna turn, tail, and wrap around. There is a lot of space to work with though, because so many teams did fight early, so that clears up a lot rotations-wise. FaZe, I can tell you one thing, they are definitely not Team Falcon, powerful, never alone. IC цаагаар нотдэж нэгээд дээдлийн илгэн адны хайрграунд руу гүсгэж байгаа болоо да манай IC тэнд машин тамирчсан rotation үргэлжлүүлээд явж идэг шүү. So I don't know how it's going to pan out for them, at least for the time being. That firepower will suppress the push from 4 AM. First Gaming яг хажуухан талд Genesis Dogma Jits ороод ирсэн байгаа юм байна. Seems like more teams decided IC за noise cancel хийгээд нам суучин өстэй одоо. Blue Zone ирж байгаа энэ зоны шахаанаас IC дахиад rotation өргөжлөх хэрэгтэй болох юм байна. За яг хоо жижигхэн лүүт хийгээ явж байгаа гэж найдаж байна. Зота гэтэш даваад яа. Trying to kill. За camp чарлагаас их rotation өргөжлүүлээд зонд орж ирэх юм байна. Trying to kill.
Train to Kill has been one of those teams that I feel like they've been so close into making something happen, but then Одоо цус гайгүй лүүттэй байлгүй дээ. Одоо лүүттэй болсон баха цаадах чинь. How are you supposed to predict that? How are you supposed to imagine that that was something that was going to happen? But again, that comes down to the За IC-ийн rotation гоё явнаа. Тэр цаагаар гүүрээр гарч ихтэй Jenny Gig Fame-ийн тоглогчдод лавтуулчдаг юм болол. Заан захлаал гоё явж байгаа юм байна л да. За Тампаг болон Нахамын хооронд яг одоо бол GK Sport-ын тамирчид центртэй байгаа. Темэртэй тун утгагүй бас центрлээ орж ирж байгаа юм байна. Nongshim Red Force in the vicinity. Nongshim Red Force do have those mopeds, so they might go for a very fast rotation. За YouTube дээр subscribe нэг авах юм бол мөнзөө камер өгч дуулна бүжиглэн гинэ. Бурхан минь. YouTube-ийн subscribe гэдэг нэг 1000 хүрэх маш их чухал шаардлага байгаамаа. Ер нь бол бас энэ контентуудаа YouTube дээр их хвчлэн хийх шаардлагатай хийх хэрэгтэй байна. Ер нь бол шилдэг платформ бол ерөөсөө YouTube байдаг. Тэгээд манай монголчуудын хувьд бол YouTube-ийг бас хараахан бас бүрэн дүүрэн бас үздэггүй, хардггүй, ашигладаггүй учраас болохгүй. Гэхдээ YouTube-ийн одоо эд хөгжил нөгөө юм одоо бол Монгол л жинхэнэ эд эхэлж байгаа яг ийм үе юм бэлээ. Тийм учраас бол YouTube дээр ер нь их лайв стрим контент юмнуудаа бас хий гэсэн төлөвлөгөөтэй байгаамаа. Тийм учраас та бүхний бас YouTube дээр subscribe дараарай гэж хүсмээр байна. Пүрөвдөж гараад YouTube орлоо браг нэ. Окей, YouTube-д. Араад бас Facebook page-наас илүү үзэж байгаас ч илүү бас гоё. YouTube болол үнэхээр гоё материалтай гард юм аа. YouTube бол лизмлээс дээр тавиад үзэх юм бол үнэндээ бас тасархаа штэ. Viva Kids, Adrian McGrellen, Diego, Sailor гэж бүрэлдэхүүнтэй баг тамирчид. Falcon Powerful Facing Vintoros den Octane гүсэн хажуудлаас нь бүр спек дуусах нэ дуусах нь. Team Falcon-ийн хөө face руу шахаж байгаа. Team Falcon ингэж шахах юм бол өөрөөсөө дахиад 4 agreement байлдах хэрэгцээ үүсэндээ. YouTube link нэ за YouTube link дээр ингэж өгцөн байна. Custom үнзэгэд манай moderator YouTube-ийн линкийг өгцөн байгаа шүү. Шууд тэр линкээр нарчаарай. Зан цатаж лүүтлэл гитаад яваад байна. Мэдээж манай хүн бол гэтлгэл юм бодож байгаа. Facing Tonic эсрэг Team Falcon шахаад аваад ирсэн. Powerful Tonic дэдвэлт нь Powerful ахлаасаа Tonic-аас спиарсан. Team Falcon double knockout байсан. IC 3 elimination point-тэй 14 дээр унчлаа. Хаана явж байгаа тунсан манай pro Face 7 kill point-тэй 13 дээр унсан. 12 тимийн 45 тоглогч. Бадралгүй. YouTube-ийн гоё зургатан дээр холбоод үзэхгүй юу да тэгэхээр гоё гэж л хэлэхгүй юу. YouTube одоо бүх зургатууд гоё смарт болсон юм чи. Тэгээд үзвэл гоё юм аа. Тэгж үздэг хүмүүс зөндөө байгаа. Бас гоё кайфтай штэ. Зэнхүү плейснүүд энэ дээр GK Sport-ын тамирчид байна. За GK бол chicken нэгдсэн. Тэгээд гоё позишн хадгалаад оноо тоглолт хийж байгаа. Kincheng плейсны гадна knockdown болж идэг шүү. За Sven бандаж орж байгаа. Kinchen дээр revive хийх боломж олдох юм уу? VVX Cool Show нар зооны гадналаас орж ирж байгаа. Kinchen дуусаж байна. Warren Gimenez. Very difficult rotation to make as the circle hardship is so far down towards the southern side. За тэгээд IC Sport-ын баг тамирчдыг унчгаар манайхан бодлоо шууд гараа явчихдаг заншилтай юм бэлээ гэж Genesis Allen Noctonic өгсөн байгаа. За Game Lord талаасаа Game Lord бол уртлын high ground дээр positionтэй. Fangreman Sven-ийг суулж чадлага оруулчлаа гинөө. Sven дусал цустаа орсонтой Campamter мөргсөн. Эй, Victor Fangreman VVX rotation дээр суулж орсон. Дахиад Gusha-г суулгаад аваад үлдсэн. Fangreman Sven ганцаараа саалаа үлдсэн. За Robs эндээс нь гоё Sven зүг гоё нээдэг атгаад Sven-ыг дуусгах юм. Fangreman eliminate болох боломжтой болчлоо. Багийнхаа хоёр тоглогчийг rotation-ээр суулгасан Sven тусдаа багтай явж исэн тул да rotation-ээр суулгасангүй улаагаад орж ирсэн. Robs
Can he make a valiant last Duel stand? нь. Maybe get 1 or 2. There is only 3 players of Game Lord. За хоёр талаас хаасан. За ингээд Game Lord-ын шахаж байгаа. For Angry Man дуусаж байна. Ийхүү For Angry Man Tigil Nation Point-ийн 12 дугаар байранд дууссан 11 тимийн 39 талбайч Time Entertainment District NS Red Force дуусаж байна. NS Red Force 11 дугаар байранд Tigil Nation Point-тай дууслаа. 10 тимийн 37 талбайчийн толгойн цааш үргэлжлэнэ. Pushing right up into Time Entertainment. They will stop a little bit short and prime their nades. Xavier Lamborghini Geek Fan талаар ногтооныг өгсөн. За Viva Kid үргэлжлүүлээд Geek Fan-тай дүүлдээ Time Entertainment-тэй талаачид Falcon эсрэг дулж байгаа. Damar-тай ногтооныг Time Entertainment өгсөн. Yosbel дуусж байгаа нээд ирж байна. Damar-ыг revive хийхгүйгээр алдж байгаа юм болоо да. Damar-ыг дуусгаад Time Entertainment District, Team Falcon, Nevelon, Yosef нар дүүлдэн. Оо, double knockout Yosef өгсөн. Yosef гэхдээ ажигласан. Эзо zip гаргаж дууссан. Түүнээс Team Falcon, Nevelon solo Team Entertainment хэмжээ дуусхнэ зооны цахад. Эзо zip гэдэг снэглээд дуусчих юм байна. 10 дугаар байран дээр Team Falcon дөрвөлнэ шин поинттай унаж 9 тимийн 30 тамирч үлдлээ. Gave up the push against FaZe and instead prioritized that one. 9 тим оройс нь болооч Game Lord Akashi доотлоо Genesis Booms дуусгах шийджээ. If they had that one player up, it would have been a 2v1. They could have got a full Akashi дуусгаад асан Game Lord ихний kill point орж байна. Next zone shifts further down. Genesis-ийн за Game Lord Victor-ыг бол энэ дээр нам харчих юм байна дээ. Game Lord Victor зооны гадна талаас орох шаардлагатай болно. 5 секундээр энэ блузны шахаа авчлаа. Game Lord 3 nation point-тай за 4 гэт 3 шиг байндажтай тоглогч. Дэше гарыг гэхээр Genesis Deadly High Ground-аас GK Ragnar, Viva Kid, Magrelin дээр нокдауныг өгсөн. Арн дээр нокдауныг Game Lord Victor амжилттай өглөө. They still have to make a rotation and the rest of Genesis. Атгандаж өдөр Cam байхгүй юу bro? Гэнэ Cam байхгүй байна bro. Take them out of the count to take Victor out and to provide them that space. Манай атгандаж өдөр Cam нэгж жагаад сүулдэ бүр бандуулах юм болоод идэвстэй. GK Hop, Viva Kid дээг өдөр ногтооныг өгсөн. This was Game Lord's position. Game Lords was gatekeeping out. Victor дуусгаад авсан Genesis багийн 2 дахь nation point орж байна. Ийхүү Game Lord 3 дахь nation point 9-р байранд дуусаж, араас нь 8-р байранд Time Entertainment 3 киллтэй явж байгаа дууссан бол араас нь 7-р байранд дээр Furious Gaming за Furious-ийн багаараа 5 nation point хийцэн байдаг шүү. 7-р байранд Geek Fam 1 nation point-тэй явж байгаад унлаа. 6 тимийн 20 талж үлдсэн. Юу нь бол эндээс ингээд харахаар бас амар үзэтэй гал гардаг алцааддаг багтаамчид би бол Green Groove-ыг бодох юм бол байхгүй байна гэж харж байгаа шүү. Viva Kid Solo дууснаар Viva Kid 3 nation point-тэй 6 дээр дуусч 5 тим юрдээ араас нь олж үлдсэн. Xavier ч гэсэн айгуу safe байлдаж шүү тэрөөсөө. GK Xavier-тэй rotation давтаж магадгүй юм. GK full squad-аар явж байгаа. За Genesis Dogma бас full squad-аар Furious Gaming Trigger ногтоо олсон. Fernan хүн дээрээ revive хийж байгаа. Trying to kill Sandish Xavier Vabis-ийг дуусгаж байна. Trying to kill full squad-аар явж байгаа тамирчид. Би бол Trying to kill-ийг бас дэмжичнэ. Бантна гэдэгдгийн хаахаа гинэ харин тийм. Furious Gaming Deadly High Ground-аас Genesis do sometimes just shoot through the brushes for those lucky shots and it sometimes does connect. 5 тим 15 18 толгочийн тулаан. Тэгэл харьцангуй sharp graphic, red graphic болол yellow graphic харьцангуй бас гайгүй болоо да гэж хараад байна штэ. GK Satan first game Fernan дээр ногтооныг өгсөн. Fernanыг Satan дуусгаж elimination point болгоод авсан. Xavier Frankie Lamborghini зооны гадналаас Lamborghini нокорцсон. За Ragnar GK Ragnar Xavier-ийн тоглолттой үлдэж байгаад байлдахаар шийдсэн болоо да. GK full squad-аар явж байгаа. Магадгүй тэд энэ map дээр GK идчих юм бол double GK-ний эзэд болох боломжтой байна. Trent Killer Vic зооргоо орж чадсангүй. За GK Gate-ийн ногтооныг өгсөн үү? Jits-ийн Alla ногтооныг гэж байна. Sandish Jits-тэй байлдаж байгаа. Booms дээр нокдаун орчхоор нийт явсан байдаг юм а. Sandish Booms-ийг дуусгасан. GK багаараа 5 elimination point-д хүрсэн.
GK getting in this first gaming Milovan дуусгаж байна. Slows everything down. That is two players all Genesis for Genesis knocked. дахиад нокдаун өгсөн. За, Xavier 1 киллээ 5 дээр унаж 4 тимээ 13 талаж үлдсэн. First gaming Trigger knockout-тай болцсон байгаа. Genesis double knock-тай болцсон байгаа. Trend гилийнхэн гоё байлдаа нэг хийгээд явчих юм биш үстэй. Хатанбаатар хай оройм дөргий. We still have Furious Gaming here on the northern side playing very quiet. We'll be able to get the revive onto Trigger. Probably will have to pick him up as the blue zone is creeping in. Milo's pumping up. Plays on the first game Trigger knockdown болцсон байна. Genesis-ийн Alan-ыг дуусгаж киллж авсан. Trend киллийн багийн 5 сул elimination point орж байна. Тэд 5 kill point-д буюу dominating kill-д хүрлээ. Cam нэхэр бандад байдаг юм уу прог нэ. Дахин нэхэд манай модерат гэж байгаа байхгүй. Бямтач хаа оройм дэргийн энэ зонд ямар баг байгаа Монголд IC спортын байгаа шатан Баатар. За first game-ийн 6 elimination point-д 4 дээр дуусснаар 3-8 талаач буюу Trend гилийнхэн яг одоо full squad-ээр явж байгаа. За тэдний гол өрсөлдөгч GK спорт байна. За Genesis бол сода тамирчинтай штэ. За Trend гилийнхэн бол хүний хилэдэд байна GK-тэй. Үнэндээ бас амархан хийж байхаа гэж бодож шүү. GK knows that they have to make this push. GK has been playing so well today, game 1 and game 2, racking up a huge amount of points. If they were to go down here, they already have 9 eliminations and a 3rd place finish. And what's even better, Ragnar is going to open this fight up with a grenade, setting this fight back to a 3v3. Legendary Ragnar-ыг нээд орчиж байгаа юм байна. За Free-ийг knockdown-isen Genesis Day бот доотлаас нь дуусгаад авчлаа. За ингийн бол Trend гилийнхэн доо талаштай үлдчих юм бол GK-д боломж үүсчих юм шүү. Genesis ямар ч байсан 3 дээр унсан Trend гил knockdown болсон. GK чиг идчихлээ. За сайн дэш нээд явуулаараа bro. Яа Hope-тер улаан болгоцсон штэ. Hope-тер knockdown өгсөн сайн дэш бас муу тоглож биш штэ. Ragnar улаацсан. Fires off a lot of shots. Ragnar almost goes down. Ragnar will throw the nade back. За сайн дэш. За 2-1. And now he's going to wrap back. He's given сайн дэш. Шиддэг моолоо өгн 2 бол байна штэ. Сайн дэш. Баруун зүг нэг моолоо явуулвал яд юм бол та. Trend гилийнхэн чиг хийдэж нэг баярлах үедээ. Ever so slowly. GK. They have the advantage, but they're definitely not going to play this too carelessly. Last player of Train to Kill. GK чи double chicken ууж оногийн нуршлуулж дими баха. За тэгээд зоондоо шахуулж байгаа Trend гилэн Sandwich барлаа сатан олоод харсан баха. Үсрээд л Ragnar-ын knockdown хийсэн Sandwich. За тэр ийм тоглогчтой. Sandwich бол туршлагатай сайн тоглогчтой. Sandwich гэсэн чинь юу вэ? GK нийтчлээ. Oh my gosh. Сайхан мафтер double chicken GK спортыг хийжтэй юм байна. Very strong chicken dinner. GK just shot themselves up huge in the lead because I don't believe anyone below them. Oh yeah, look at him. He's like, where's everyone? Where's everyone else on the leaderboards, huh? All here. Come on. We're here all day, baby. All day. GK. Man, this team, not one of the teams that I think a lot of players or a lot of, viewers might have had their eyes set on to come out with a strong performance on day 1, but man, they are high above everyone else now. I mean, GK Esports moving on in from those Middle East and Africa champs. The team from Saudi Arabia making everyone so proud at home. And again, just managing to calm everything down in the final moments. Train to Kill, once again, so close. This is such a much better performance from them than what we've seen so far today. But just so close, just short of making that a winner-winner chicken dinner game. It was extremely close, but maybe this spells the hope that we should be expecting from Train to Kill and the other maps. Yeah, Train to Kill, making a really good comeback as far as performance goes. I feel like they had a chance to really close out the game there. They needed a pressure. Сайхуу тоглолтын 3 мап өндөрсөн Баяр Мегмар ICIC нэрэн баадаг юм аа гинэ. That was the demise of Train to Kill. But great performance for them. Even better for GK, because this makes 3 amazing, consistent games for this team of GK. За ингээд бид бүхэн 3 мапын тулаан үлдсэн. Хөөе IC
Хөх Монголын их эзэн Чингис хаан чин дээрээс харж байгаа төрсөн өдрөөр нэг баярлалаач дүүнраа гэсэн байна. За халад хөдөө туслах хандваа энд маань та бүхэн идэвхтэй оролцоорой. Өөрөөсөө чадах чинээ боломж бололцоогоо хандваа энд нэгдэж донешо хандваа илгээгээр гэж би дахин хэлмээр байна. 6хан сартаа хүүгээ бас энэ аюул төвчнөөс амраад эрүүл сарвал болгоод ээж авахаа ингэрт нь бас инээж авахыг бас хармаар байна. Үүр цайдал мөтгөж чадсангүй дээ гэж гандуулга. Зэн харанд би нэг сууч чадрыг. Манайхан хамтаа байцгааж байгаарай. Back-to-back chicken dinners here in Group Yellow, and it's only match number 3 at the start. Crazy. This team is absolutely dominating and crazy indeed, Imperium. You know they got to be feeling the hype, huh? Definitely, they held on to one of the strongest compounds coming into the mid portion of the game down on the southwest island, and they controlled from the north extremely well. They took down 2 players from T2K in the late stage of the game, finished off Genesis Dogma. It got a little bit scary, 7. It got a little bit scary because Sandesh made a good run of it, but in the end they closed it out cleanly. Very scary, I would say. I think we were both just waiting to see what was going to happen there. I thought T2K might have been able to take it, but you can see Ragnar there with 6 eliminations, 708 damage, and I feel like that nade that he was able to throw and knock the player from T2K at the end of the match was perfect, and what was the opening that they wanted, that they needed. Yeah. I must say, and I'll be completely honest about this, when we saw the overall earlier and I saw GK Esports up there at the top, I was like, okay, that might be a bit of a fluke. It's 2 matches. But after this performance, I mean, now it's starting to become consistency. I know it's day 1, but yeah. I love the adjustments they've been able to make. I mean, in Erangel, right? First match, they weren't able to fully defend the compound the way we wanted to see it. Yeah. Now they're starting to show us adjustment on the fly, which is great to see. Insane to see. As a matter of fact, insane. Take a look at the bottom. You can see the fan vote right here. Just like this. За 20 мянган төгрөгийн хандыг хурдан эдгээрээ Хатанбаатараас гэд хийсэн байна. Баярлалаа Хатанбаатараа. Буян буцаж ирэхдээ бороо мэд асаах болтгой. Чин сэтгэл чин сайхан сэтгэл чин талархаж байна. Яван чангарна амжилт гэсэн байна Даав Хуин Хатар. Гүй ихтэй ганц аваараа бро хаахаа гинэ. Зүгээр жаахан явна NS Red Korea MJ IC гэж дэмжээл байдаг штэ л гэсэн байна. The cushion that GK have created though in the top 3-7 is I can't wait to see the overall standings because that's going to be incredible. I'm so glad you mentioned that cushion because I was about to mention it. I don't want them to get too comfortable. We've seen what happens, right? Even though it's just 3 games, I want them to just continue on improving, continue on showing us these changes that they're currently being able to show us, and continue to perform that well. If they can maintain themselves within the top 5, I mean, I'm not expecting them to win every single match, but if they can continue on with this type of consistency, they could be a very, very scary team. Absolutely. I mean, it kind of reminds me of, last week, HVVP, right? We saw them dominate week 1. Yeah. Dominate. The first day, second day, third day, all of a sudden, the last day ended up getting pulled right out from under them. But speaking of pulled, gotta give a big shout out to our hotel partner here for PMGC, and that's Pullman Kuala Lumpur Bangsar. Our world is your playground. Also, gotta give a big thank you to our platinum sponsor, Prime Gaming. That's right. You guys can go get some nice in-game rewards, PUBG mobile content, as well as check out other Prime benefits. So go check out Prime Gaming. I mean, hey, Seven, we did an interview with Prime Gaming back in the day. Remember that? That was a while back. But yes, I do remember. That was a while back. Ooh, that was a heck of a throwback. But they've been around for a heck of a while, and now they're here now. And you know what? It's time
to talk about the overall rankings. And GK's in first place. Huge shocker. 28 points for second place alone, 7. That isn't a cushion. That's a double mattress, followed by pillows, followed by blanket. You name it. GK have the most comfortable lead in the top of the standings. Whoa. This is what I was saying, Imperium. Let's not get ahead of ourselves here, okay? This is what I'm hoping the players, when they see that overall, they kind of bring it down a little bit. By the way, I do need to shout out D-Savior because they finally were able to put at least somewhat of a performance. 7 points for them, only 1 elimination. Now, I think this team can definitely be a little bit more aggressive. But going back to GK, Hotjukes mentioned it perfectly, and he got the gist of what I was saying there too. I don't want them to become HVVP. Yeah, no. You can't let it happen to you. Yeah, I know those like first couple of games, jitters are out the way, but I know there's one team that's been just super steady. It's been GK. They're at the top of the leaderboards. Let's take a look at a really awesome interview with him before we get further on. Let's go ahead and send it on over to our host. За манай оч хоёр хүүгийн аав хандив тэгдэж байгаа бүх хүмүүстээ маш баярлалаа гэсэн байна. Баярлалаа гэхээс өөр зүйл хийж чадахгүй байгаа дурслаарай гэсэн байна. GK-ийн таймс чинь за коуч нь бол энэ. За бас нэг юм хэлэх хэрэгтэй байх. Манай энэ ээж аваар болохоор бас маск хүргэлтээр бас борлуулж байгаа юм байл шүү. Шинэ жил болж байгаа учраас ийм гоё шинэ жилийн decoration юутай зураг хөрхтэй ийм маскыг бас борлуулад явж байгаа. Гэхдээ нөгөө хүүхдээ сахиал машинда хэлсэн гадна талд ингээд сууж идэг болохоор тэгээд сургуулиудаар бас зүгээр сууж чадахгүй сургуулиудаар энэ хүү маска бас борлуулад явж байгаа юм байна лээ. Тэгээд үнэхээр чад хатгараад хүүх хотлоо тэнцэж байгаа цэг хоёр байгаа да, мундаг хүмүүс байгаа. شو مشاعرك انه فزتوا الجيم الثاني والثالث كمان وشو سويتوا انه تقدرون تفوزون هاي المراحل اصلا؟ وكاميرا وخونودر харин бэлтгэлгүй байгаад تقدم بالبطولة العالمية مثل بي ام جي سي хинчгүй шингэнээ асгаад уугаад ирлээ гинэ. فصار بالتدريب وتجهيزاتنا للبطولة. He said firstly it was amazing to be able to perform at PMGC at this level with the third game, and also that like they were with this kid of the master of the federation they did before the tournament. That is really exciting to see, and it's actually very soon. Now, my final question for you, and this is a good one. Which team? За чи Батбуянгаас буян үргэлж ирнэ хурдан эдгээргээд 10,000 төгрөгийн donation ханд илгээж Батбуян баярлаа бро. Ханд энэ гар сонгож байгаад талархаж байна. Амра бэн айци одоо алнаа гэсэн байна. اللي واصلة للبي ام جي سي واصلة باستحقاق وجهد اشهر وسنين. He says he's worried about every single team because every single team that made it here made through effort and preparation that took them years and to qualify to this tournament. So every team is a threat to them. Wow, that's really exciting. We love a very humble team, but congratulations. Your performance today was absolutely amazing. So for now, I want to say khalas. Thank you so much. Thank you. And we'll see you guys at game number 4. За ингээд дөрөвдөх мафын талаанд тавтай морил. What a great interview there with GK Esports by Tash Buddy as well. Hey, yo, 7. I mean, I know there's a couple things stood out to you right there. Some questions. So what really stood out to you? Bro, okay, bro. I love that he mentioned, by the way, I actually got a chance to spend some time during PMWI with Satan. And I saw him grinding, man, and I saw him being able to get info, and I love that they mentioned the Зайрангал Мирамар Ирангал гэсэн 3 мафын талааны хүлээн авч үзсэн мэдүүлээ. GK Sport-ийн хуу 2 чикник идчихлээ. I'm pretty sure YouTube chat's going to be able to correct me on this. This is the first group on the first day, the first team to get those back-to-back chicken dinners, which is super impressive. Another thing that I did love Imperium is that he is not overestimating any team. He's not looking down on any team. He said every single team is his biggest threat, and I love that. Very much echoed what you said. They don't want to get too comfortable. They understand that every single team in this lobby, good at the moment, bad at the moment, is a threat because there's still plenty more games to go, Jukes. Here's a big question, okay? Thanksgiving is right around the corner here. Okay? It is. It's actually right now, technically, here where I live, okay? Yeah. Can they get 3 in a row and get the turkey? 7. You know what? I'm going to become a believer. Yes, I do hope
they end up getting 3 in a row. And that's why I have them on my team. Гээс нэрэ болчихгүй да тэгэж агштай гүнзүү гинэ. This amazing gameplay. I mean, I said it earlier. I'm surprised. Касаныг харчих гэсэн чинь байдаггүй хээ гинэ. Хаа хөхөө хаа яриамын төргий. And with Base Clan, Ихэдэн Чингис хааны талархлын өдрийн минь түгий гэж. they ended up losing 2 players at the start of the game. Now, how you want to start a game of Sandhawk, I'm hoping they're able to adjust to that. Yeah, not ideal, but also they won the hot drop. And that's a big Миний message бодлоор for the олон дагагчтай олон хүн үздэг Ака Инам гэл стримрүүд нэг өдрийнхөө лайв стрим дээр л хандив харах хэмжээ зохион байгуулахад бас хөөхөн бас хандив цуглуулж боломж өгн байгаа ах гэж харахын тэгээд хамгийн гол нь яаж тэр хүмүүстээ уриалж тэр хүмүүсийг хатан оролцуулмаар ч юм дээ. Oh, yeah, let's see if we can see more here in this next match. It's ready to go, everybody. Grab your popcorn, get your drinks, and we're going to send it out over to our casters. Will they get the turkey like Hot Jukes? That's 3 in a row. That's going to be quite the tall ask for a team of GK, but hey, I think GK have been playing it extremely well from what I've seen, and there's a chance they could get 3 in a row. I mean, like Imperium mentioned, the fact is that they aren't Geek fam really taking anyone as, not a threat. They're thinking of every single team as a potential threat. They're not taking advantage of anything. They are keeping their heads cool, calm, and collected. Disappear. And understanding that in a stage like PMGC, Хаан хөх гэж миний нэлэх байхын өнхөөдөр дуудаг нэг шүү дээ. Одоо ч гэсэн ах иш нар хаан хөх гэдэг хаахаа гинэ. Үнзөө камера өгөөд биднээс шеэрлээд бүр л олон болно шүү дээ, бро гинэ. Баярлалаа жүгтрээ. Хаан хөх гэд айгүйх хүүхдүүдийг тэгж хачилдаг байсан шүү дээ. More out of D Xavier, and I think D Xavier themselves do as IT well, Sports, as they have made a I see. substitution there. We just saw same with За гадасын орнд Зиол ороод ирсэн сууж байгаа нь харж байгаа манайхан. Зайол гинэ. Zayol, I Demo Alex 2 years ago. Oh, I mean the whole entire roster, but Zayol in particular, I really had my eyes on him, so I'm glad to see him being subbed in. But man, Godless being subbed out. I mean, every player, I think, on the IHC roster is a formidable force, but obviously something's not working. So I think the team knows best how to mix and match right now. Дэг IT баваад өгсөн байна. Тэрэн дээр хаа гэсэн жагсан батвал. Зингээ дөрөвдөх матч Erangel Mafia ангаас ниссэн. Примаскас Липако чиглэлтэй онгоцны чиглэл онгоцны нислэг үйлдвэрсэн. IT Sport Hamster rotation за буулта хаашаа гэж чинь вэ эднэр чинь. Is going to be that danger? Who's going to be that fierce competition to move on into this map? And now the question is, well, is the flight path going to be matching with the zone? Is the zone going to be allowing these teams? IT Sport-ын таймчид shelter дээр буухаар rotation хийгээд эхлэхнүүдээ гэж харж байна. За хаахан буух нь харцаад. За буусан. Вау, Воршо Нова чиглэлтэй явчихнуудын ч та. За team байна IT Sport-ын таймчдын rotation. Say that, then I'm not gonna get what I want, but I'm just saying it would be kind of cool, it would be kind of nice. I will say last week. Артлаас нь Genesis Doma Jits явчихж байгаа юм шүү дээ. За харцгаая. Playzone центр маш сонирхолтой Playzone татсан байдаг юм а. Sosnoco Military Base-ийн баруун талын гүүр центртэй Playzone татсан. Маш сонирхолтой зоон татчихлаа. Энэ зооны баг 45-50% усан дээр татж байгаа. Quite extremely well now. It's going to be difficult for a lot of these teams to deal with because it's not just a military circle. You don't know if it's military circle or not. And man, I would love to see a beach side ending because that beach has a lot of first game of Milos. Hollowed out little shells. Those Fire Agreement good show. Blown up, За Ruins орхон Fire Agreement Sven VVX. За зүүнтлэн Ruins дээр Team Reject Vage ягдаад өнгөрлөө. За Genesis-ийн rotation хаашаа явсан болоо тэр бас айгуу сонирхолтой анхаарал татаад байна.
And I think what's crazy, because it is so west towards that southern portion. Zol Genesis Dogmas. The closest to a 50-50 from Яа, first blood IHC спортын тамирч Зиод багтаа авчирсан байдаг юм а. Genesis нэг тамирчныг тэнд шигээд авчиж байгаа юм байна. IHC, and already this substitute making a stand, picking up that elimination. Yeah. He comes in hot. He's like, all right. Team Reject Divine ажиллаар Fine Agreement Kincheni суглаад авцсан да. Kincheni rotation дээрс суглаад авсан. Team Reject Divine ийхүү Kincheni дуусгаж багийн ихний elimination point-ыг багтаа авчирсан. Fine Agreement их early game дээр нэг талж алдчихж байгаа юм байна. Getting the knock and the confirmation. I mean, I get there's two different types of players, right? There's a player where you're by yourself, you see a team drive by, a team, mind you, not just a singular player. He saw a team drive by. There's two types. You lay low, you lay quiet, or you're divine. You stand up, you shoot, Trying to kill. Get the point. Severe нийлүүлдэг баг тамирчид. So, killer instincts right there out of divine, and for the side of rejects, I guess they do kind of need the points, right? They had two very polarizing performances, so they need that momentum once again to get them going. You mentioned that, and there's two different forms of momentum now available as well. I mean, there's the substitute being Zayol coming in with fresh-faced, fresh energy, ready to bring that to the team, already starting off with an elimination, the first elimination of the Sarangal, saying, okay, cool, we've set the standard. This is how we're going to be taking that forward. And for Rejects, that killer instinct, we've mentioned that before with some of the other teams. That's been our criticism, that they lack that killer instinct. They lack that energy to take it all the way. And now Rejects, they're stepping up once again. I agree with you. Me personally, I would have hit. I would have become one with the glass. You never would have seen me until maybe the next Зайци баадаг Дэги гээд 2 монтны дэнэ шанд орж ирлээ. Маш баярлалаа Дэги. Зайци спортын тамирчтай хайж байгаа Face Clan-ийн Noro rotation өргөжлөлтөд хийгээд явсан. Into that northern side, right? If it does shift, and some teams will elect to do it the other way around because neither. I mean, nobody really. Demo ажиллаар Face-ийг олоочод Tonic Ventures нар яваад ингэсэндээ Demo араас нь явж байгаа мэлээ чеклээд явж ин. За, Like-нд маш ойрхон позишн дээр орж исэн. Буцаад Demo аршаад татсан. What do you think? Эмэцэлээ хаа ярам дургийн. The fact is, like we said, we're cutting off that western portion of the main island, so most of that's water, and like you said, you have that little bit. Demo богод Face-ийн Miss 5-ийн артлаас спрейгод буцаад ашаагаад налсан IC спортын тамирчид. With the military base island in comparison, so I would say there's a lot more. And it's Red Force. Again, we don't know how that shift is going to go. It might still end up going towards the main island. There's still that opportunity. I think we're as close to a 50-50 as we possibly can. Compared to the normal straight down the middle south zones, then the decision is different. But here, there's definitely an opportunity. So it's going to be interesting to see. NS Red Force rotation баруун талын гүүр буюу цэнхэр найрамдцлангийн орчинд яваад байна. Ер нь бол place in the center болол яг энэс татж байгаа. Энэ жил Зиол MVP-г хадгалж үлдэх байхаа гэж бодож байна. 21 оны Global Championship-ийн MVP шүү дээ гэсэн байна. Хөл бөмбөг үзэж байгаа шүү. Korea vs Ukraine тоглож байна. Гарч аваад байгаа шүү. Ойлгоорой гэсэн мэт багтааны ойлголоо. Geek Fam. За, гүүрэн дээр ирсэн баг отоогоо хийгээд ирсэн position эзэлсэн байгаа юм шүү дээ, Geek Fam. We can already see a little bit of that movement towards the bridges. Some of the teams may be setting up a few surprises for the other teams. Team Rejects. It is interesting to me though that we're seeing a lack of furious gaming towards that military base island, because we've seen in scrims they like that military base island. They took that. Friend гэхлийн хамгийн холоос буюу Sever-ийн чиглэлээс хамгийн сүүлдэж зоргоо орж их баг тамирчид байгаа. They took that alternate drop side instead. They will be going to the coastal line. They're just on the edge of quarry, so there's an opportunity here. We'll have to wait and see. Raging баги тээцэн байгаа юм байна. Viva Kids. They're right on that western bridge, right in center, and they're going to be one of the first teams to set up. Yeah, that is definitely the prime position. That and the other side of the bridge that Geek Fam are on. Luckily for them, no one's camping the other side of the bridge just yet, and I don't think anyone will really look to do that. Maybe IHC might cut in, but IHC is still all the way in Novo on the east side. There you go. FaZe looks like Genesis Dogma Jits. FaZe is actually looting military base all the way down in the south. As for everyone else, you see the hesitancy. No one's really committing to military base. A couple of teams committing to the shoreline sides at multiple spots to maybe make it to military base on the next circle once they really know where the zone's going to shift. So
2 teams military base. Everyone else still on the main island. Yeah, did you bring your gambling today? Because that was going to be a bit of an interesting one. So here now for the opportunity for some of these teams to bring themselves into this action, to bring themselves into the fold. I mean, we know that GK have been consistent. We know that PK have been consistent. We made that journey. Хурдан эдгээрээ жаргал сайхнаас. Яа хурдан эдгээрээ жаргал сайхнаас гэд 2474-ний дэнэ шайнд орж ирлээ. Баярлалаа жаргал сайхан. Team Entertainment Genesis за аав нэнчээ. Иргэн дагуудаа noise cancellation сууж байгаа. Team Entertainment гүүрэн дээр буугаад ирсэн нүдэн дээр нь л эргэлж чинь да. Гэхдээ нэг темирч наглын колонк дээр байгаа. So it's not really a bridge camp. It's more of a just gain info. The rest of the 3 members all the way northwest at the shore. За SSF-ийн артлаас гал нэж магадгүй аална гэсэн чи явуулж байгаа юм байна. Phase clan-ийн Sasnoco military base-ийн урдуур тойрсоор гаад яа заорго ямар аимшигтай орчваа. Сосын урдуур орчлоо. Blaze онол Sasnoco military base-ийн баруун талын хэсгийн high ground-ыг татаад центртээ татсан. Манай IC-ч бужигнуулдаг да тэрийг харитэ гэсэн мэдэгэдэги. За яг одоо энэ баруун талын гүүрэн дээр маш олон баг тамирч дээр rotation дагцсан аа. IC Sport Team Entertainment татвартай суглаад авна штэ. Гой мод мөргөө зогсон. E-spray өгөөд суглаад авчих боломж байгаа. За double татвартай IC knockdown хийсэн байдаг юм аа. IC Sport гой position дээр Team Entertainment хоёр талаачиг дуусгаж авахар шийдсэн. On the next хаяад явсан Team Baby. Team Entertainment хоёр талаачаа их гүүрэн дээр хотонд ордод алдчихж байгаа. За дээшээ болоод демо хайгаанд руугаа ухтаад явцсан. Демогийн дэдэлт Team Entertainment хоёр талаач гараад ирсэн дээ. Team Falcon NS Red Force-ийн дүүд үргэлжлээд NS Sport дээр knockdown-ыг өгсөн. Falcons on the other side of things taking a fight with no Team Falcon powerful дахиад NS дээр хоёр knockout-ыг өгчлөө. Team Falcon Yosef артласан шахан. NS Red Force-с Saiden саалаа үлдсэн байна. Falcon should pick up 4 easy points. Saiden Team Falcon-тэй үзэж байгаа. IC Genesis Boom-сыг дуусгаад авсан. NS Red Force-ийн 3 талаачаа алтхан тодорхойлсон. Saiden ганцаараа соолоо Molotov ороод ирсэн Saiden дээр. Дахиад нээд залгуулж байна. За Adrenaline Syringe тэрэнгуута цаашаага яах вэ? Нэг китээр үргэлжлүүлж дарсан. За Team Falcon одоо гурлаа шахчихсан л та. Эндээс бол хайрахгүй. За китээр дарж ирсэн олгоч дээр Saiden гэхдээ ямар амар юм. Yosef-тэй тэгвэл Yosef knockdown нэгэд авсан. NS Red Force дуусаж байна. Дахиад GK Hope дээр IC GK-ийн даглагчдыг гихнээс нь зулгаагаад авсан. IC Sport Dominate юм 5 kill point-д хүрсэн. Zial гэхдээ нокцсон байгаа. Genesis Allen дээр Demoгийн спэ гоё очсон. Demog ногтлаад авсан. Сая Daybot. За Genesis Daybot Demog дуусгачлаа. Genesis IC Sport-ын дамарч ингэсэн. GK Ragnar-ийн хүү Genesis-ийг дуусгаж байна. Genesis 1 kill 15 дээр дууссан. 14 тимийн 51 тоглогч Guide knockdown болцсон байгаа штэ. Ragnar сатанаар үргэлжлүүлээд байлтан IC Sport-ийн нэг тамирч наалтцсан. Нэг нь дахиад нокцсон байгаа. За гэхдээ revive хийгээд босоод ирж байгаа. Сатан руу Alex ухтуус SP-г сатаныг суулаад авна штэ бро. Сатан ажил талаар нь яваад өнгөрсөн байдаг юм. IC энэ гэхдээ revive хийж байгаа шүү дээ. Zial дээр Plays on the Bishktas Son HP knockdown болж байгаа юм. 14 тимээ 48 тоглогч. IC алж байгаас дайл гэж байна. За зүүн талын гүүрч гисэн одоо бол Viva Kid болон Trend Duke-ийн давхцал болчихж байна. Баруун талын гүүрэнд IC Sport-ийн тамирчид гоё позишн дээрс маш олон kill point-ыг багтаа авчирсан. GK Ragnar Satan-аар тойрогоор rotation үргэлжлүүлсэн. За Bishktas-ийн тамирчид гүүрээр дахиад гарч ирж байгаа юм. Уртлаас IC Sport-ийн тамирчид Bishktas-ыг бас илүүнээр тийчих боломжтой штэ. High ground нь цамаг дээр Trent to kill гад ирсэн байгаа. Low ground-аас Viva Kid байлдах болно. Phase-ийн голоор гарч ирсэн Game Lord-ын тамирч дээр эхний knockout-ыг өгсөн байгаа юм байна. First game Molivan Geek Fam Sniper knockdown өгсөн. Bishktas-ын тамирчид зоондоо knockdown болж байгаа юм. Geek-ийн Sniper-ыг Molivan дуусгаад авсан. Milovan Viva Kid Trent to be legendary knockdown өгсөн. Trent дуусгаж
elimination point болгож авсан за Trent гэлэрний толгойч алдчихлаа. Viva Kid Adrenaline ногтоо нүгсэн дахиад Magrelin руу Sandwich spray өгöd эхэлсэн. Jane Sandwich-ны дүүл үргэлжлэн за Viva Kid гуруулаа үлдсэн байгаа. Нааталт нь Adrenaline дээр ногтоо нэг өгсөн. Sandwich эйгөө дээр Массинаган тийм сарын буудал хийгээд нокдаун хийгээд авчиж байгаа юм шүү дээ. За Viva Kid адилхан 2 хүнтэй үлдсэн байна да. 2 нокауттай байгаа Viva Kid. Сүүлийн өдрийн тоглолтод дахиад хандивт 1-8 үнсэн өгсөн байна. Баярлаа. Жага сайхан баталдаа. За Sandwich шууд байгаатай яваад өнгөрсөн. Jane рүү татчихж байгаа амжилттай татсан. Бишгтаас Enjoy rejecting Vage дээр нокдауныг өгсөн. Trent гэл гүрээр гоё сейф гараад ирлээ дээ. Эндээс бол Viva Kid-ийн double knockout-аар revive ажилтаа цаанаад үлдчихэж байгаа. За Faze Sport-ийн бол Snow Commander Base-ийн урдуур захалсаар байгаа тойрогт ороод ирсэн баг. What's the play now? What are you supposed to do here? 14-44 тоглогч. Тоглолтын 4 дахь map. Because even if he gets an angle, it's going to be hard to get a 1v4 in, right? He maybe could get a knock in at thirst if he could, find some sort of footing down there to peek just wide enough. Here we go. He'll spot out one. Game дарын талаартай за Ventoris маш гайхалтай спрей өгч нокдауныг өгсөн. Ventoris гэхдээ Free-га нокдаун хийжлээ. Faze Sport-ын тамирчид. За game дарттай адилхан нэг нокдаунтай болцсон. Furious game-тэй дунд нь Game Lord орчиж байгаа маань Game Lord Sandwich-ийн байрлал юм байна. Viva Kid дээгүүд нокдауныг Sandwich өгсөн. Дээгүүд дуусах Trent гэлэх багийн ихний elimination point-ыг авчирсан. Энэ хоёрын дэсээ яваг зооны захад байлж байгаа хоёр баг. IT Sport-ын зооны зах руу дөнгөж орж ирсэн хажууд нь Бишгтас Sport-ын тамирчид харагдаж байна. Playzone дахиад Snow Commander Base-ийн баруун руу жижигрээ татсан. Fine Green-ийн тоолож Sven Nocturne-ыг Viva Kid Magrelin амжилттай өрч дуусгаж авсан байдаг юм аа. Fine Green Viva Kid-ийн дунд ороод ирчихжээ. Good show. Fine Green-ийн Vivi Axner. За Trent үгээр хөдөлж бол наашаа зооргоо захлаар гаад ирсэн. Magrelin дээр нокдауныг өгчлөө. Good show Magrelin унагсан болол Fine Green-ээс Good show соло үлдсэн юм уу да тэнцээ. Viva Kid Gig Fam Q High за энэ ч Gig Fam болон on the bridges and we're already almost 5 circles in. GK болон Faze Sport-ын тамирч за Gig Fam-ийн бод Xavier-тэй байлаад эхэлсэн. Triga Faze Ventoris нэтээр дуусгаж байна. Gig Fam Mika Team Project дүүдэд нокдаун өгсөн. За Sandwich талаас нь гоё ухтаа давнаас Fine Green Good show бол зоны захаас. Gig Fam Q High Xavier-ийн тоглогчдод дахиад нокаутыг өгсөн. Good show дээдлээс нь Jane дуусгаж байна. Fine Green маань 2 elimination point-тэй 14 дугаар байранд дууссан байдаг юм. What's left for CeeLo? Do they actually even make that rotation? Because maybe train to kill things, that's it. That's all that they were waiting for. Potentially, I mean, he's got to make it at some point. Q-High, Xavier, Vavs дахиад knockout. Mika, Team Reject-ийн дүүдэд knockdown. Faze Sport-ийн Ventoris галзсан гурлаа эргэн дагуудаа ер нь центр гэж хэлж болно да. Viva Kid CeeLo plays-анд дууснаар Viva Kid 4 elimination point-оор 13 дугаар байранд дууссан. За Xavier Deadly High Ground-аас Gig Fam-ийн доошоо spray буудалтыг өгөөд хэлж байгаа маа. Яг цааталт нь IT Sport-ын тамирчид бид нар харагдаад өнгөрлөө. They're aggressive, man. They're bringing in that energy, but I also feel like IT Sport-ын Бишгтаас агч мөрөхөөр шийдсэн Ziol Alex нар уушаага яваад эхэлсэн. Бишгтаас Enjoy Zesi нар Smoke-ноос босоод ирсэн Alex дунд дайраад гарсан Zesi амжаад багийн дээр суудсан. Ziol гэхдээ Zesi-г суугдаад авсан байдаг юм Alex цүүдэн тоглогчдыг мөргөө дуусна нэстэй. Вау. IT Sport-ын тамирчид нэгэндээ 8 elimination point хүрсэн бол Бишгтаас нэг хилтэй 12 дугаар байранд дуусаж байна. IT Sport-ын тамирчид нэгэнтээ 3 дахь маа пасчлээд галагаас агаад хичлээ гэж. Jane Nocturne First Game-ийн тоглогч Fernan өгчлөө. Jane-ийг Sandwich шаг дотроо revive гэдээ босгоод ирнэ асуудалгүй. Key тэргүүлж байна л гэж Benjamin Foolsjoy. 8 elimination point-ыг IT Sport-ын тамирчид хийгээд авсан.
Meanwhile, on the other side of things, just slow grind of a game. Furious Gaming 2 kill point-тэй явж байгаа баг тамирчид full squad-аар явж байгаа. Team Entertainment-ийн 22 kill-ийн талаач руу SZ нээдэг атгаад шахахаар ийхүү ортод ирлээ. Gig Fam Q High Zevir-ийн талаачтай дахиад knockdown. За Zevir-ийг бол тэр low ground-аас нь Gig Fam-ийн гарахгүй байна. It is going to be that constant battle uphill. Not quite literally, but Geek right now they hold in such a Энийг ч яриад байгаа штэ гэх манайхан бол одоо комментиг урсгаж өгнө. Team Entertainment is the winner duel. Furious Gaming байгаа хаадаг наадлаас нь амжилттай мөргөөд очиж position дээр ирсэн. Strong pull up for Alex Xavier Lamborghini дээр knockdown өгсөн. IC Sport-ийн хаан Vadiz Lamborghini дуусгаж Юстиг elimination point-ыг IC Sport-ын тамирчид хийгээд авсан байдаг юм ба. Xavier нэг tick kill-тэй 11 дэх байран дээр дуусаж 10 тимийн 27 тоглож тоглолтыг зайлшруулахаар тунж үлдлээ гэж. Trent Alexander Jenner шаг бараадсан байгаа. Зооны захаас гэхдээ хоёр талаач орж ирэх хэвээр. Зүгээр дэлхийн аврагын тэмцээнд шалгарчаагүй шүү IC гэсэн байна. Зон нэг мус усан дээр татвал яах уу гинэ. Үхлийн муугаар мөргүүлж дууслаа даа л гэж. Team Entertainment SZ болон Bevinер-ийн дүүл за дуу талаачд адилхан Trent Alexander дуу үлдсэн байгаа. За GK Sport 2 хүний бүрэлдэхүүнтэй за Gig Fam 3-аа үлдсэн байна. Furious Gaming болон Game Lord Putin Squad-аараа IC Sport-ын тамирчдын rotation үргэлжилсэн. За тэр зооргоо хэрхэн яаж орох вэ гэдэг чинь бас асуудалтай. Data High Ground-аас Gig Fam байгаа штэ. But still, sweeping the sides of the circle. They're actually going to 6, 7. Заавал дээрээ өмнөгээд Дэгигээс 3 ман төрний дэнэ шанд орж ирлээ. Баярлалаа Дэги. За 10 дугаар байран дээр Trent kill дууссан бол 9 тимийн 23 тоглогч цааш үргэлжилж байгаа. За тэгээд Team Reject хэлнэт болж байна. Team Reject 5 elimination point-тойгоор 9 дугаар байран дээр дууссан бол 8 тимийн 22 тоглогч үлдэж байна. Face like and fucking Yosby машинаас нь буулгаад аваад ирсэн. SZ доош онсон Bevgned Fernand руу явж явах хэвээр. Furious Gaming ашигтай байрлалд иргэн даваад full squad-аар гоё position дээр байгаа баг тамирчид байгаа юм байна. Game Lord дунд нь байгаа Ragnar дээр knockdown facing like and DP 6x-тай өгсөн. GK Ragnar-ын knockdown хийгээд авсан. За энэ бол гоё ашигтай байдлыг үүсгэнэ. Double check needs GK-ийн тамирчид Satan соло үлдсэн байгаа. Ragnar дээр revive хийх боломж байх юм уу мэдэхгүй байна. SZ дээр Bev ямар ч байсан revive хийгээд босгоод ирсэндээ. За дээлт нь бол full squad байгаа учраас Team Entertainment талаас дээш бод гарна гэдэг бол үнэхээр хэцүү хүнд таа болчих шиг боллоо. Буя буйна IC гэсэн байна. За Gig Fam Q High IC зөөр knockdown өгсөн. Харин Gig Fam-ийн Data High Ground-д байгаа IC Sport-ын тамирчид яаж тэндээс гарч ирэх вэ бас бодохоор байсан шүү. Team Falcon багаараа 5 elimination point-д хүрлээ. Team Entertainment gets the opening on these two. There's still that one player in the back line, that they have to worry about. I believe that is Milos right there. За Мило цаашаа гараад гүхт нагласан Бэви спэй өгч чадсангүй. Уг нь бол ноколчих хэмжээний позишн дээр байсан шүү дээ. SZ Бэвнэр зоондоо шахлаа дэше гарч ирэхээс үр сонголтгүй Team Бэви дээр ноктоныг дуусгасан. Team Entertainment kill-тэй 8 дугаар байранд дуусаж 7 тимийн 19 тоглож үлдлээ. IC Sport-ын тамирчид нокорсон тамирчид ямар ч байсан revive хийгээд босгоод ирсэн байт юм ээ. QN би хай мөн зөгсөн маань хай өрөөмөн дүргий. Зоон яах нь харчил даа л гэж байна. За Game Lord уснаас гарч ирж байгаа. IC Sport-ын тамирчдын position гоё байна. За тэд жижигхэн уралчид зорог орно. Гэхдээ баруун талдаа Gig Fam-тай байлтгах шаардлага үүсчихэд энэ Play Zone-центрик Phase Clan-ы тамирчид бол эзэлсэн байгаа юм. Gig Jam Root Furious тамирчин дээр Milovan дээр knockdown-ыг өгсөн. Game Lord Furious Gaming хооронд тулж байгаа. За яг энэ хатны яруулаас Нарвала уулан болсон. Дээдлээс нь Milos өсрөөд буугаад ирсэн. Victor юу хараад суусан бэ? Furious Gaming шууд өсөж гарч ирээд Game Lord-аас Akashi Robs хоёр л үлдэж байгаа юм байна. GK Satan соло үлдсэн. YouTube channel-д Babu Baby Casterman Hitman хийдгээ тоох нуу гэсэн байна. Харин тийм би нөгөө яг ингээд
дайн байлаа ширүүсэд каст эд дундаа орцсон үед бол комментиг бас хараахан бас харж чадахгүй байна шүү. Одоо гикийг дуусгаад өгөө л гэж байна. За гик фэмийн фейс клан хажуудад ойролцоо ороод ирсэн. Гикийнхэн бол фейсing позишныг эзлэн гэсэн бодлоготойгоор тоглолтыг хийчих бах та. Би тэгж бодож байна. Гикийг бол фейстэй байлдуулчмаар байна. Гэхдээ гик бол урталтаа first gaming гэж бүтэн squad байгаа. Гэтэ тэд зооны гадна талаас орж ирэх болно. Гикийн дэс first gaming тамирчдыг хүлээж авах хэрэгтэй. Alex за манайхан rotation-ээр өөрчлөлтөд одорчин фейсийн зүүн талаас орж ирж байгаа юм байна. Гой позишн дээр ороод ирсэн штэ. IT спортын тамирчдын позишн үнэхээр гоё. Агталтаа ямар ч баг тамирчид байхгүй. За гоё даасны тухай дуу хагалж өгөөд кавра босгоод ирж байгаа Alex. The closer these players get to that compound, the better the grass is going to be for them because it gets harder to spot players to the grass close range rather. First in алгаштай facing like knockdown өгсөн Milovan knockdown болсон. Giga Q high knockdown болсон байгаа юм байна штэ. U high. За U high knockсан Gigээс хоёр тамирчин revive-ийг орлохыг гэж дээшээ хүндрүүгөө татхан тодорхой. Milovan дуусчлаа. Хаднаас шред eliminate болсон. First game багаараа 7 elimination point-тэй болсон юм байна. Blues натж байгаа тэд зааргоо хэрхэн яаж авах нь маш сонирхолтой. GK-ийн сатаг тамирчин сатан болын тамирчдыг бол тэр цаадлаас бол дурандчихсэн тамирчид та. Wow Akashi. Akashi спрэг knockdown хийчлээ. First game Trigger. Сатаны талаас нь харна Alex машиныхаа доогоор орох гол Gig-ийн Mika-гаас shot-д бидээр авч damage авчаад байна. За Gig fan 6 elimination point-тэй явж байгаа. Gig fan өөртөө зоргоо шахагдаад face real гарах хэрэгтэй байна да. 7 тийм 16 тоглогч. IT спортын тоглогчдын гоё тоглолт үргэлжилсэн хэвээр тэд 9 elimination point-ыг одоогоор хийцээ явж байгаа. Wow Akashi за first game Fernando knockdown өгсөн. Rob State хавьгамдаас за энэчнээс DPS-ээр бүр дуусгандаа first-ийг дуусгачих واخа. Game Lord содо тамирч үзсэн. Trigger үлдсэн байгаа штэ. Rob дуусгасан чинь GK сатан гайвал харин ардаа. Trying to third party this. Now Satan's the one fishing. Satan Rob дуусгахнэ. First Trigger дэшгээ зөрөөд хаяг граунд руу гарцсан. Trigger гэхдээ энэчсэн Game Lord дуусгаад авсан бай тийм. First game-ийн 8 elimination point-тай 7-р байранд дуусаж 6 тимийн 12 тоглогч үлдлээ. Gig family-ийн уршаага face руу шахаж очоочоо. Damn Router Zioling mini 8x single tap орсон байдгийн. Гой орсон да. Tonic-ийн mini 8x-таас Ziol руу хариу shot атсан Gig fam дээр ямар ч байсан. Knockdown-ыг өгсөн штэ цаадалчин. Face-ийн compound бар үнэхээр аимшигтай центр юм аа нэрээ. Sitting so relaxed in the center zone with the very few compounds that are left. За, юу хай Мика-нар оршаага очиж мөрхөө Face Clan-ыг өөр сонголт үлдэхгүй штэ. За, алтт нь Damn Road үлдэж байна. Face-ийг амжуулсан Gig Fam мөргөд доод ирсэн. Энэ бол IC спортын тамирчид гоё ашигтай тулаан болох нь тодорхой. Энэ хоёр баг тамирчид хоорондоо байлаад би биндээ томоохон хор охирол хүнүүлийг утшуулад нэг хоёр тамирчныг цааш нь харуулах хэрэгтэй байгаа штэ. Яг санснаар энэ хоёроо тулчлаа. Good play. They do have Rude out here providing supporting fire with that mini. So they do keep a player on the outside for the off angle support. Alex машина дагуур шот авч ийн. Чулуураа гаруул яадаг байсан юм бол та Alex. Face like and the knockdown-ыг одоогоор бол Gig Fam өгчөөд байгаа. Mika! Mr. Firefly нэдэг явуулсан уу? IT спортын тамирчид гой зоргоо орсон шин like-ны Gig Fam Damn Road дуусгаж байна. Gig Fam багаараа 7 elimination point-тай явж байна. GK Satan бол position-ыг хадгалаад тэнцээ зооны захад бол гянда байна. Robs эндээс Falcon Yosef-ийг дуусгах болоогүй махта. За одоо толгой гарч ирсэн. Зоондоо шахуулаад Yosef үнэхээр гарахаар сур сонголтог болно. Game Lord drops. Өөрөө унчлаа. Yosef төрүүлээд Game Lord-ын тамирчныг дуусгачлаа шүү дээ. Анзаараг баха Game Lord 3 elimination point-тэй 6 дээр дуусгаж 5 тимийн 10 тоглож үлдсэн. But the second he turns around,
Yusuf comes up and that's Falcon eliminated. За ингээд 4 team 9 надад ч үлдлээ. Team Falcon 6 nation point-тэй 5 дээр дууссан. За Geekfam Jamrud Alex тэр Nocturne өгчлөө. Alex-ийн ай чулуураа зүгээр каверлаж гарч болохгүй байсан юм болоо да. Энэ настаа сонирхолтой юм болчлаа. Geekfam face дээр үргэлжлүүлж байлж дуусаач. 4 team 9 толгоч. Geek бол гуруулаагаа. За face хоёулаа. Шахааныг харж гинөө. Чолонд зүгэрснэг лээд наам хөвтсөн байдаг шүү. Alex тэр чилэг тэнд чтэй дуусч байгаа юм байна. Alex дууссан. 4 team 8 толгож үлдчихлээ. Damn rude, Mr. Five лөө нэдэг атгаад явуулсан. Гэтэ нэд range хол тусч байгаа юм байна. Geekfam-ийнхаа өөртөө зоор гоорж face руу тулан да. За сатан зүүн талаас IC Ziol болон IC дээр гай болчтгүй юм болол. За сатан мөлхөд гайдсан чулуунаасаа. Blue Zone шахаж эхэлж байгаа аргагүй. Face Tonic-тэй Nocturne Geek Mika өгсөн. Tonic-ийг дуусгаад авсан байдгийн. Зяйхүү. Face солоод толооч Mr. Five үлдлээ. Damn rude, Mr. Five мөргөд одорсон. Mr. Five гагаад ирсэн. Damn rude, Mr. Five-тэй дуэлдэ тулан Mr. Five-ийг дуусгасан байт юм аа. 4-р банд дээр ийхүү Face Clan-ыг Elimination Point-оор унаач 3 team-ийн 6 талж үлдсэн. Geekfam уршигаас шахаад IT спорт тал руу шахчихж байгаа. Geekfam-ийн зогсоошгүй 10 kill point-д хүрсэн. Can damn rude-ыг харж гинөө. GK Satan Blue Zone-да шахуулаад мөлгсөөр байгаад ямар ч байсан мод нь ороод ирж байгаа зүүн талд. Very different situation this time around if you're the last player. Хүний даваатай байдал Geekfam-д үүсчлээ. Ууны нэстэр бас хөөрхөн тавгар counter ингэж IC Ziol Satan Geekfam you high дуусгаж байна 2 team-ийн 5 толож. За GK 2 kill point-тэй 3 дээр унасан болол Geekfam IT Sporting Ziol IC-нэр тунж үлдсэн 3-2 дуэл явагдана. Both teams with heavy eliminations. Both teams fighting their way into this last circle. Damn no чулуун дээр cover за high ground-аас хархан дээр хоёрыг also got this rock to peek up and over and just spray the grass, just mow the grass pretty much at free will. Damn rude-аас зүүн талаас нь нээд ороод ирсэн IC дээр. IC have the grenade though. Second Rude fires off those shots. A grenade should одоо эндээс нээдтэй blind нээдүүд явуулж өгөх нэ Damn rude. That one's going to be very close to IC. He's forced to get up. Yeah, маш орхон утсан нээдтэй сая бол. Yuhai spot him out. Yeah, they're going to be spraying that grass, but I think IC's prone area just dips down just enough to make blind specs дийш нөгч ин да. To be connected. Зон аджилтан нааш нь татгаж байгаа юм байна штэ. But does not get the knock. Geek so desperate to find an opening here. They know they're out there in the grass somewhere and Rude actually goes down to Jam Rude-ийн knockdown хийсэн. Гой knock вэ штэ. За 2-2 дүүл болно штэ одоо. ICC бол гой амжилттай снэгтэд ороод ирж байгаа. Reveal his position with the spray. Ziol, Yuhai дээр нэт нь орондоо одоо. Yuhai stuck behind the tree. That is a magnet for grenades. IC Mika-гаас спray одончлаа. Ziol нөгөө талаас goes down 1v2 situation. Унгаад аваач. Ziol pops up the sub player. Яа, киллер гочиж байгаа донж байгаа юм байна. I don't know about that. Ай, спорт. But it is a great game. For IHC that they desperately Geekfam нөгөө Face Clan-ийн position дээр очсон болохоор үнэхээр бас cover-тай юм аа. Манай шиг задгаа дээр мөлхөж байгаа юм штэ ямар энэ гурав. I don't even think he knows what to do right now. He's just like I need to hug something. Зэхүү Geekfam. Дөрөвт матч Irangel map дээр check хийдэж байна. Дэрлэж гал гэсэн маань цогт мөх амар гэсэн байна. A long time coming. 3 maps is a long time coming, but they've brought it home. Ганд бол nice гэсэн байна. За, Geekfam. For IHC made the world of difference again. Maybe it. Гэхдээ энэ Geekfam-ийн тамирчид ерөнхийдөө бас аюу амар ширүүн тоглолтыг ер нь хийдэг стайлны юм шүү дээ. 1298 damage-ийг 3 elimination point-оор хийсэн Geekfam Damn Rude энэхүү map MVP татаж шалгарч байна.
Зүгээр сайн байлаа гэж угаасаа сайн байсан л да IT спортын гоё байлаа. Бабо би зүгээрээ гоё байна гэсэн байна. Ер нь бол маш гоё тоглодог IT спортын тамирчид эхнээсээ гал гарсан тоглолтыг хийсэн. Манай IT спортын тамирчдын хүнтэй тулаад энэ гал гаргаж дүүл авч байгаа энэ бол гоё юм аа. Тэр баруунтлын зүүн талын гүүрэн дээр маш гоё позишн дээрээс бол маш олон elimination point-ыг багтаа авч чадсан. Benjamin Forster сайн тоглолоо гэсэн байна. Alex чулууны ардаа орсон бол харин тийм ээ би бол яг нөгөө даасын дуу хагарж байгаа хэдийч доогуур нь явж байгаа single shot-ууд damage өгөөд нөгөө үнд инфо өгчөнгүүд дахиад өргөжлөдөд өгч чаа. Машинаасаа нэг үсэрч босонгуудаа чулууныхаа ард ороод хөвцсөн бол нокрохгүй байрлал байлаа да. Сая бол судлаад явж байгаа хаа гэж байна. Мэдээж судлаад явж байгаа. Энэ геймл ортынхан бүр эсрэг тал руугаа харж чадахгүй усраа атлаасаа first gaming дуунсан. Robs эндээс бас дуусчих байрлал дээр нөгөө талаас нь GK Satanas Spare дуусгаж чадаагүй л дээ. Yosef гарч ирэнгүүтээ геймл ортын тамирчтай дуусгацсан. За Geek Famine Genesis Phase-ийг бол шахар дуусгаар шийдсэн л дээ. Хоёр зэрэг шахаад орчих юу хай. Damn road энэ Miss 5-д дүүлдэж байгаа. Яа, IC энэ модны ганц cover нэр яа гэвтээ. Заадгаа юм чи юусоо. Сүүлийн дэмрүүдийг ноколцсон олошаа килэг авах гэж сая жижигчж байгаа штэ. Өөр асуудал авахгүй. Geek Fan 28 point-ыг авсан бол IT Sport 21 тоол point энэ хүмүүс автораас авсан. GK 12 ноттой, Team Falcon 12 ноттой. Furious Gaming 10 ноттойгоор дуусгаж байна. Phase 9 ноттой. I thought they could have had it there towards the end. But you know what? Actually, speaking of what happened, the real question is. Машинаар каверлаж болох нь судалгаа хийж байна штэ Алекс гинэ. Phase үнэн суг юм аа. Тасархаа байршлаа алдаж энэ төр. Зайси болон Geek Fam Dam Root нарын head to head буюу хазас үзэл бид нар хагдаж байна. Адилхан 3 elimination point-тэй damage өгснөр болол Dam Root илүү байна. За True Views дээр бас мэдээж Dam Root илүү байгаа бол I see засаг даргаа гэж юу. And also on top of that, they didn't even take advantage of the position they had the whole time. Are you going to tell me if you're in the middle of the circle the whole time, you're only going to come out with one elimination? Not even try. I know terrain is a big part of that last circle. Бүр early game дээр л тэр Phase clan-ыг гүр гарч ирэхэд сууж чадлал дээш нь high ground алдсан л да. Тэд нар явсараа тойрчод аимштайгаар тойргийн центрт очсон байдаг байсан шүү. За одоо орол ранк хийдэлээ хүлээ авч үзэх болно. Тэндээс IT спортын тамирчдыг 21 оноотойгоор цаашаа хэдрүү дэшээ дэвшсэнийг харах болно. Нилээ эдэн байр мэдээж дээшлэнэ. Yeah, honestly, when I see FaZe Clan perform like that, it just reminds me of just a squad that just looks nervous, scared. You know, just saying, hey, we just want to stick right here, wait and see what happens, and hopefully put some points on the board. Hopefully we can see a little bit of a change of pace here coming up soon. Let's throw it to a quick break, and we'll be right back. За ингээд Miramar болон Erangel Mafia-ийн тулаан үлдэж байна. 4 орох бахаа л гэж нь. Наа өөлхөн бацаан штэ манай засаг дарга гинэ. 5 руу бол гэсэн байна. Platinum sponsor of PUBG Mobile гэж шүү. Ширчин бимэр очоо 2 чикен харъя гэсэн байна. За 2 чик идэж үзүүлье. Дуураараа тий. Born to game. Yeah. Play without limits. Xperia.
just like that, we are back, everybody. I'm your host, Hot Jukes, here with the 7WG and Imperium brothers. This has been a pretty wild ride. Энэ хоёр нь бол аналистууд юм биш үү? Дэлхийн аваад 3-т ороод үтсэн багта дэлхийн дав үтсэн баг гинэ. Хай миний мөн зүг нэ мөнгө сухаас ч сайн уу? Өмнөх тэр 3 чиг харуулсан даа өгнө гэж байна. Одоо судалгаанд туршлага болсон. Чиг иднэ л гэж энэ баяр хүн хоёр. Хандив энд идэвхтэй оролцож байгаа donation илгээж байгаа хандив илгээж байгаа та нартай маш хүрлээ. За ингээд 4 F-ийн дараах байдлаар GK Sport 1-р байран дээр 79 поинттай явж байгаа бол Geek Fam 67 оноотой, 2 дээр 3 дээр Forest Gaming 44 поинттай, 4 дээр Fo Angry-ийн 40 оноотой, 5 дээр IT Sport 35 поинттай болж орж ирлээ. Вау. 5 дахь байрлал ороод ирсэн. Харин 6 дээр Face Clan-ийн 31 поинттай явж байна. Team Reject 31 оноотой, 7 дээр 8 дээр Trent Duke 29 поинттай явж байдаг шүү. They need to be keeping an eye on that. By the way, so far, GK has not finished above 3rd place. That is so impressive to me. Yeah. Wow. It is. It's so good. And even Furious Gaming as well, once again in that previous game, got themselves a decent result. Сая гараад орж ирсэн City-ийн лайв үзэж байна штэ. Тэгээд топо санаад буцаад ороод ирлээ. Хээ гинэ уухна. Тэр 5 гэж хэлээстэй гэсэн байна. Miramar Irangal map-ийн талааны хүлээн авч үзээд эхний өдөр нэг хүн амжилттай явагдаад дуусаж байгаа. 3 дахь байрлал ойрхон байна даа гүнэрсэн маань Хатанбаатар мэдээж. Далтыг хардаг болсон шүү мод нэгнэ. Esports as well because right now they're currently in 14th place. This is a very strong team. Оройны хоол шингээд одоо өлсөж эхэллээ шүү. IT Sport дүүнэр нэг юм бодно байгаа гэсэн байна чи яа. За Face GK IT гэж онцлсан бол анаас Imperium IT Falcon Vivo Kid гэж нэрлсэн байх. IT Sport-ын тамирчдыг нэрлээд эхэллээ шүү цааталчин. Miramar дээр зүгээр савнаа гэсэн банд баяр хүн хоёр. Манай модератор та нартай үнэхээр үзэж тарж өсөрч наалдах юм тий. Яах нь дээ манай модератор 50 гэж. Толгой тавцасав нэгт орноо гэсэн байна. За халууд хүүд туслах хандваа энд найз нөхдөйгөө хамт олонныгоо уриалаарай, хамт олноороо ч юм уу найз нөхдөөрөө албан байгууллагаараа ч юм уу жижигхэн хандваа өрнүүлээд энэ хүүд багч гэсэн тусдын болоороо монголчуудаа e-спорт сонгож хүүхд залуусаа агш нараа, дүүн нараа, аав ээж нараа сайхан сэтгэлтэй монголчуудаа I think it worked out perfectly and I mean for them to be able to finish off with the 2nd place. Хэрэлдэж өглөө гой. Some of the other teams I was looking into, I mean Face Clan. Манайхан гоё эрэг байцгаа шүү гэж. Маац мэдхгүй гинэ. Improve from that as we have seen GK do that from the first game. Би ч ер нь хүнийх болоод борлогдоод суугаад гэж одоо хэдэн удаа тэгсэн юм шүү дээ. Мангар болон хүний хайр нь болоод гэнчт. It is SSSS proxy out here. Proxy. Out on the desk, man. We are having a grand time, especially seeing, Geek Fam finally getting a well-deserved chicken the whole entire time. This whole entire day, they've been impressing us, and it's great to see IHC on the comeback, and then, of course, GK. Once again, in one of the craziest zone shifts we've seen on Erangel, getting up right in there and getting the placement points still in. I am telling you, the fact is, that Erangel was hot. That Erangel was ridiculous. The terrain these teams had to run. Маац гинэ. Би бинийхээ маадсыг ойлгохгүй яа. Closing in on the final game, and I think so far Эхнэртэйгээ урдаа маха тавиад хоёулаа үзэл хөвтөж байна. Их мөнгө
хождгийн гисэн чинь чи тоглож байхад яад ингэж байна ихнэр маань энэ бүсгүүчүүд үү те гинэ. Бүсгүүчүүд ерөөсөө мөнгөний шуналтай гэх гээд байна чи. Манайс дэлсуураас лаг оперера чиглэлтэй онгоцны нислэг үлдэгдэж байна. За ингээд сүүлийн 2 мянган тоглолтыг хэдүүлээ гал гарсан ширүүн тоглолт үзүүлнэсээ IT спортынхан гэж. It's because you flexed that ice cream on the break. You know, I had to get you back one way or another. But we're starting off with a very interesting murmur. Like I was trying to allude to, that Orango YouTube дээр стрим явж байна уу? YouTube дээр Custom channel дээр явж байгаа шүү. Ridiculous. I mean, we were talking about it, shooting fish in a barrel. I mean, team after team was just unfortunately winning. IT спортын сая 2 дугаар байранд орсон мөн хэртнэ. За манайхан зүгээр хоорондоо маазарж байгаа хаа. Хэрүүл урвал болоогүй сте. Ядаргаа танаас миний мөнзүү наад цабаануудаа хилэлтэй хахаа гинэ. IT спортын Genesis Dogma G-тэй хамтдаа тэрвэрлэж бууж байгаа юм байна. За Mountain Nuve дээр нэг тэрвэрлэж буусан. Ладрилэр юм шүү. Mountain Nuve хойш хоёр. Mountain Nuve юм. IT Sport Genesis-тэй хамгийн ихний дүүдлийг үргэлжлэл хийх нь. Гэхдээ Blaze and Center water treatment болж таарлаа. We saw IHC. They were the aggressors last time on the hot drop, but Damn Nocturne Genesis Nickel Luxon за эндээс Daybot Damn тусалж first blood-ыг Genesis багтаа авчирчлаа. Яан гинөө эднэр чинь opening IHC, are they going to stay here and fight, or are they going to start to retreat and back out? It looks like they are backing up a little bit here. Do they have a vehicle for an escape, however? And how aggressive is Genesis Dogma Gids here going to be now that they have the advantage? IT Sport за 3 эсрэг 4 өгсөнтэй үйл Genesis-тэй хийх болчлоо. IHC now with the addition of Ziol, we know what happened earlier on Murmur, but this time maybe they'll have that different energy, and now they're going up against Genesis. They can't take that time that they did with Bashika. Now they need Mountain Nuve бол IT Sport-ын буулт. Genesis, they're holding the high line. За нөгөө л дээлээ захаар but will they make use of it? Will they Монти дээр IC 3-1 хийж байсан даа гэж нуугнаа. IC нийт сая Boomster гоё дэмэж олгоцсон штэ. Doesn't seem like IHC is going to go for a full disengage, which is good, because usually the second you start disengaging extremely quickly, Дэлхийд дагста баг тамирчтаа гэж. apply the pressure and probably catch another player in the back. Instead, they're going to put out some pressure to slow things down, to let Genesis Хайрлахгүй байхаа арга байхгүй кастер шүү дээ гэсэн бабу би маш баярлаа. Fight back a little bit, which might give IHC an opening to retreat or press engagement. За Ziol Alex ICR гуруулаа хамтдаа хүрээд ирсэн. Магадгүй Genesis Dogma шахах гэж магадгүй юм да. Байшингийн дээвэр дээр Sneakle байгаа дээ. Regrouping with this 2-2 split that Genesis are bringing to the action. IHC, they need to be very, very careful in the decisions they're going to bring forward here. Again, trying to isolate something, trying to find that opening in Genesis. Scrambling. Акциэд хоёулаа шахаж байгаа маань IC арталтай үлдсэн. Daybot болоо Alan-аар уртл зайтай байгаа. Энэчнээс Genesis-ийн Booms-ийн хоёрыг зохицуулчих юм бол гоё боломж үүснэтэй. Гоё молотов орсон үсрээд буусан тоглогч. За Booms-ийг дуусгачих хэрэгтэй энэ IC гэтээ цаалтаа гарчна гэдэг чинь хүмүүс нь цаалаас нь харчнаа бас болохгүй байна. You don't need two players in the back with support line angles onto a compound. There's not much support lines to be had, honestly. And I feel like Booms is kind of left out to dry here. Booms have to play extremely cautious and play on the outsides for sure. Гой тулаан гарах гэдэг эндээс IC Sport IC-гаад ирсэн. Booms-ээр Nocturne-ыг IC өгсөн. Тийм ээ залуу маань. Booms-ийн Nocturne-ыг дасан. And Genesis still not moving any closer. They're staying so far away. I'm not sure why Genesis. Alan за Ziol Respect очиж байгаа Alan-ы. Энэ харуулын замгаас очиж байгаа Respect оновчтой болж шүү. Дээвэр дээр нэг тоглогчтой байгаа IT Sport. Явж яс нэг гадна л та ноклоод өгсөн. It's supposed to be a polar opposite of what we saw with IHC versus Besiktas earlier, but now Genesis seems to have stepped into the shoes of Besiktas in that earlier engagement. They're not bringing in that closing. They're not grouping up. They're not allowing their players to have the necessary backup. Today, but Booms-ийг авах гал энэ цааш нь татаад. They currently have. They've already lost that. Booms is down, knocked on out. It's a 3v3.
and the angles that they're working with here are not Booms руу нааша баруун талаа тоглож ирчлээ. Revive хийгээр RB-дэ бүр хүрээд ирсэн. Гоё аалан дээр RB-дэрт нь use юм. Испэ маш гоё яцсан доо. Зүгээр агаарэ тэгж бас хүний аавна гэж бодож гинөө. It's going to guarantee them. Not guarantee them. Гоё харагдаж штэ IC тэндээс молотовыг нааша шидсэн. That was a changing point right there. Аалны ногтлсон байгаа. IC шаалны дуусах нь дээ цаадлаас нь D-bot бас хүн рүүгээ ирэх. Орлогыг хийгээд D-bot нааша хүн рүүгээ гүйцсэн. Аалн дээр revive хийгээд ороод ирлээ. Хоёр талаад revive хийгээд сууж байгаа. Одоо энийг нь IC жижигхэн дуусгачмаар ах юм даа гэсэн чинь босгоод ирсэн. За 3-3 дүүл цааш үргэлжлэх юм байна. Хүмүүсээ босгоод ирсэн шүү. Take it back to a 3v3, but Genesis is making this so much harder for them than it needs to be, I think. Icy still out and alone. I mean, there's an opportunity to get that knockback onto Icy. They have that information from that earlier opportunity. Daybot just able to potentially peek on out, maybe get that peek, but now Zayol. Зоёл ишин дээрээс ямар нэг юм ихэд байгаа юм бол та нэлээ хойш шахаад гарцсан. За, Хагандын тоглогчийг л харах гэж байгаа юм болоо да гэж бодлоо. And again, it's isolation strategy here, but IHC, they're closer knit. They have that opportunity to crossfire if needs be. I think IHC might be starting to think about disengaging. They realize just how slow Genesis is playing. FaZe Clan. Honestly, that knock out of the car was rather on the lucky side. So I think with IHC picking up 1 point after losing 1 player, it's like fair trade almost, right? Like if you guys are going to be playing this slow and not giving us the fight, we'll take our 1 point, we'll take back what you took from us, and we're going to play the rest of the game now. Because the circle is far north. Team Falcon. This is not a 4v4 game. As much as they would maybe like it to be. За Trent үглийн тамирчид зүүнлийн компаунд дээр хаагдаж байдаг шүү. Players to still contend with. So it should be a disengage from both teams, and if neither team really wants to commit once again to a full-out engagement. It's also for IHC making sure that they don't make the same mistake that they did on the previous Miramar. We saw what happened when they took that late rotation last time. Yeah. Team rejects. In basically IC taking a swim for the rest of Miramar, trying to get some placements, but they don't want that to happen again. They've already had such a good start on a wrangle. Divine Dueler. Let that rain continue, disengage, move on into the zone, and then we could be seeing once again a completely different IHC, which is what we've been waiting for. Энэ дэдлэ хайргааны тоглогчийг харахчил уршаа татаад байгаа даа манайхан. And so has Zayol. Alex is just here to get info, to like assert some sort of presence, right? Like I said earlier, if all 3 of them just retreat straight, that could be Genesis, looking to, stab him in the back. So a staggered retreat out of IHC. Meanwhile, the rest of the game, it's still continuing. Everyone else is rotating into, a central circle. So a lot of different elevations to work with here. Босоод ирэнгүүт нь баруун талаас одоо Zol spray өгмөр юм аа. Still hears the other player below him, right? So Genesis also doing the same, leaving 1 player. Team бодлоготой хаашаа гарсан баха IC. And Zayol's here actually trying to get What a treatment team plays in its center. Монтеногоос хамгийн олоос Genesis болон IC спортын тамирчид rotation хийхэндээ. What a contentious southern portion of the zone. I mean, moving on in thanks to that flight bomb on, and it just means there is going to be a very cramped approach for these teams, especially moving on into that Hacienda del Patron or more towards that eastern portion. За Genesis-ийн тоглогчийг уулаалгаад хэвтүүлсэн байгаа юм байна да IC. For IHC and Genesis again, 1 member of Genesis has been left pretty much to their own devices while the rest IC-ийн дэдлэ хайргаандыг харж байна. Ваа яа идруулын дээр гадарсан. Right around the side of the zone. Kit bandage байхгүй энэ талаач угаас нь нокорж байгаа юм байна. Оо за. Лут авахгүй чаас. Knockdown болно. How much does the coil reduce your load time after crossbow? That was the most Genesis-ийн халууч. Debot за ингээд хүмүүс хаяад rotation хөргөлөд явцсан. Reject rage team entertainment Mormon дээр knockdown-ыг өгчлөө. Lose a player to leaving him stranded. That player didn't have much impact, to be honest, into the rest of IHC. Like sure, you're stalling out a team, but you're not getting points. Буудаг дээр буугаад ямар багтад таах нүг гэж явж байгаа бахаа л гэж мэдээж. You have
14 other teams ahead of you. Team Reject Team Entertainment нөх өгсөн байсан Team Entertainment хүмүүсээ босгоод ирсэн. Араас нь Rage шахаад ороод ирлээ. What a treatment to place in the center дээр юм хөө. Team Reject болон Team Entertainment-ийн хоорондоо айлталаа. Үргэлжлэн play zone-да за талаш дууссан байдаг юм аа. Ийхүү Genesis хоёр талаач алдсан гэсэн үг. This is the first time we've seen IHC drop there, so they were just unfortunate enough to, end up locking horns with that team. I see. Oh, yeah. A surprise maybe. Өндрөөс санаа нөхөрчөндө манай чи яаж ин вэ? Having to adapt to that whole scenario and obviously being very cautious of the fact that, if you do make that engagement, if you do push on out, you will potentially be taken on out, but I agree with you, the timing, the pacing at which Тэгэлээс өсрөө бууж байгаа маа IC team л юм байна л да. Opportunities, they had some great line of sights in the beginning. I mean, with IHC, remember, they were in a different compound. Yeah. They had to move on up into that specific compound to regroup. They were initially quite isolated. So if there was a transitional moment just for Genesis to just peek on in, maybe do some damage, then it could have been a different discussion, but it's okay. It is the first day. The second First game in Milovan, Jiggin the last rotatless and high ground as a spray өгсөн. Хопыг цугаж чадлаа цааш нь оруулсан байдгийн. Use this as an opportunity to fix their mistakes and not let them happen again. Yeah, IHC also, they try to take the fight, they try to finish it out quickly, so they made the attempt, but they're also caught in the blue now, deep in the blue, still yet to rotate. And every other team pretty much in zone. We have Furious Gaming here taking the high ground on the northwestern edge side. Next zone pretty much doesn't really go anywhere because everyone's already in the zone. Ямар олон баг тамирчдын rotation давхцал вэ эн чинь. IC Sport-ын тамирчид хаагуур орох вэ гэдэг маш сонирхолтой байх болно. Хасин дээл Patroni өдөөс Freeze Clan яг урталт нь явчихна. Rage дээр ногтаа Trent Tickler Rig амжилттай өгсөн. Team Reject-ийн талаач Rage-ийг энэ чинь ноклаад авсан. Артлаас нь Jewel-ээ орж ирж байна. Trent Tickler-ийн дуэлийг тэнцээ бас нөх сонголт хийж байгаа. Legendary дуэлэг гэдэг ногтааныг өгсөн. Наалаас нь Rig хүнээ хамгаалах хэрэгтэй. Rig Divine дээр ногтааныг өгсөн. Team Reject ганцхан солиод тамирч үлдлээ. Train to kill also has to worry about the teams way up in the high grounds. It's Geek Fam looking down into water treatment too. So Rig дуйлруу шахаж байгаа Legend-ийг дуусгах гэж чичсэн дуйлаа дуусгах чичирсээр байгаа Legend-ийг дуусгаж Elimination point-а авсан Rig үргэлжлүүлээ дуйлруу шахаад аваад ирсэн. За Rig энэ дээрээс Reject-ийн сүүлийн далаачийг дуусгаж чадах уу гэдэг байна. Rejects will move up just a tad, but again, Train to Kill, they must not get tunnel visioned here. They need to understand there's a lot of teams. Наатлаас нь Jane гой шахаад очсон. За хоёр талаас нь шахаж очиж байгаа. Team Reject-ийн далаач хийж дуусгахаар шийдлээ дээ. Дуэлийг дуусгасан. За энэ 16 дугаар байран дээр Team Reject 1 kill point-тэй дуусаж байна. Quickly to take care of that last Reject player. They'll manage to keep 3 up. They lose control of the prime position in water treatment, I have to say, which is where Tem Entertainment now holds with 4, looking very strong. NS Red Forces Team Falcon. Гуцны блузны шахаа 50 секундын дараа дуусах болно. Яа ч та нар ч өнөөдөр чи харин комент нар хоорондоо талхилцээд байна. It is a very bizarre day that we've had so far, not just with regards to the zones, not just with regards to these crazy hot drops. NS Red Force Team Falcon руу шахаад аваад ирсэн. We're expecting to step on up. They're a bit quiet, but now this engagement with Falcons might be the stepping grounds, might be the proving grounds here for Nongshim Red Force to move on in and to get themselves a good start. Йосефи дуусгаад авчаа мөн. Жамард дахиад ногтаа оног өгсөн NS Red Force. Жамарыг дуусгаж байна. Йосеф ногтаунтайгаа Powerful Never Loner үлдсэн. Powerful ногтауныг дахиад NS Red Force өгсөн байдгийн. Team Falcon Never ганцаараа соолоо үлдлээ. 3 талаач алдах нь тодорхой болцсон. Дүүмс зүгээр мооланд шатаж явахтаа спрей өгöd идэг шүү. Satan on the pressure on the chase. They can take this slow, get the revive, and then pressure that player. Yep. Nongshim Red is going to do the safe play right there. And IHC Төвшөө IHC win chicken dinner гэсэн байна. За, first game яаж тал Xavier орсон. Xavier Lamborghini нокорчих боломжтой байлаа штэ. Цус юу ч байхгүй болсон байсан. За, тэнд 1% цус байгаа мó байхгүй юм бол юм байна. Lamborghini кити дараа дамжсан.
Kincheng first game 3-гээр нокдаун өгчлээ. Xavier Frankie first game Milos-ыг нокдаун хийсэн. Team Falcon elimination point-тайгаар 15 дахь байранд дуусчих байгаа юм байна шүү. Viva Kid first game Fernando нокдаун өгсөн. Furious-аас ганц цолоо тоглож үлдлээ. Xavier За цаатлаас нь Viva Kid болон GK анхаарлаа хандуулж байгаа юм байна да. Энэ бол зооны цахад болж бодлаа. Terminator Baby Trent гэх Sandwich дээр нокдауныг өгсөн. So Lamborghini here can do his magic even though he is a solo at these shacks. And this is the next area that they want to move into. 4 AM though from the high ground finds a slim angle onto Lamborghini and we'll get the NS Red Force Doomsday IC Alex knockdown өгсөн. IT Sport-ын тамирчид NS Red Force руу шахаад ирлээ гэж. Тэд дараагийн дүүлийг хийх гэж байна. Сэйдэ драйсиг нэт маш амжилттай орсон NS Red Force double knockout-ыг өгсөн байдаг юм Alex дэшиг шахаж байгаа. NS Red Force IGL нээдэг явуулсан Alex за нээдээс сухтаад буцаад өрөө SRK shotgun-д талаа шахна. Шахаж авч байд IGL-ийн knockdown-ыг дуусгахгүй болохгүй IT Sport-ийн нэгэнтээ дөрвөлнэ шин point-д хүрсэн байдаг юм NS Red Force 4 kill point-тэй 14-р байранд дуусаж байна. IT Sport 4-р kill point-д багтаа авчирсан байдаг юм аа. Тэд зооны цоход байгаа. This Xavier is for Angry Man Svan. But we also mentioned the third parties for Angry Men being the first third party we've seen so far in such a short time. Now the turnaround is Yadi Xavier turning their attention. This Xavier for Angry Man is rotation салж байгаа юм байна. Does look like they'll back off just a bit. But back to feel This Xavier гихтээ яа Smack-ын first game-ийн садад тааж Milov байгаа. Milov руу This Xavier налж ороод ирлээ те. Viva Kid, Silo, this every Rabis the knockdown өгсөн. За одоо Smoke руу blind spray өгөх нь штэ. Milov нь хоцорцоо өөрөө. Цаатлаас нь Xavier-ын тоглооч Frankie дуусгаж байна. This Xavier Rabis Lamborghini-ыг алдсан 2 доллартай үлдсэн 2 elimination point-тай тоглолтыг дуусгав. Үргэлжлэж нь 13 дахь байрны дээр Furious Gaming дууссан 12 тимийн 41 тоглогчийн тулаа. The only team contesting them potentially. Well, which are the better team to do it than Geek Fam? Coming on in, it is the For Angry Men за эсвэл талд нь Geek Fam явж байгаа. Geek Fam бол Q хаяга U хаяга алуулаа алдсан. For Angry Men багаараа 5 elimination point төрсэн. За энд гой 2 баг тулчлаа штэ. Geek Fam болон For Angry Men-ийн дүү төрүүлж байна. Бишгтасын Peace knockdown-ыг өгсөн. But now up against For Angry Men. For Angry Men down to only 2, as you say. So maybe that disengagement has to come. For Angry Men эсвэл талд нь Geek Fam за For Angry Men чинь бас хойлохна юм уу? Svan VVX нар үлдсэн юм уу? Тийм үү? Тийм биш. 3-2 дөрөв үлийг Geek Fam-тэй хийх юм байна. At least traditionally that's how 4AM used to play. I don't know if they've changed up their strategy. We saw in game 1. Ямар гой нэг тоглоод байна манахаа л гэсэн байна. Үгүй тий хилээд юугүй. But here once again they find themselves on the edge against probably the Зоноос гайгүй байна. Facing like in the knockdown and Genesis Allen өгсөн. Face tonic зүрүүлээд нэдэг явуулж байгаа. Захаад өөр дээр нэд ороод ирсэн. VVX-ийн атлаас нь Mika суулга орлогыг хийсэн. Гэхдээ Court ороод явчихж байгаа. Svan атлаас нэмээд spray өгсөн. Xavier-ын талаж VVX-ээ баг суулгаж байгаа юм биш үү? Explosion damage авсан. Баг аав дахиад нэмээд spray очиход энэ тоглож explosion damage авч knockdown болох нь тодорхой байсан. Knockdown авсан. Elimination болгоод авчиж байгаа юм байна. For Angry Men содо талж үлдчихлээ. As they go down to only 1 remaining. Geek Fam за 2 elimination point-тэй явж байгаа. Game Lord Water Treatment plays on the гой position дээр орж ирсэн. Футгийн squad-аар явж байгаа. Svan was explosion damage-аар For Angry Men-ийг 5 kill point-тайгаар 12 дахь байранд дууссан. 11 тимийн 36 тоглогчийн тулааныг цааш харнаа. Шавнар арга сайхан байна гэсэн манд баяраа багий. Geek and Geek-гээд баг хэцүү гинэ. GK болон Geek хоёр ч хоёулаа угаасаа аимшигтай байна. Өнөөдөр бол GK бол double check хийдчихлээ. Geek Fam-ийнхан бол kill point-ыг уулал үнэхээр аимшигтай сайн хийж байна. Freeze талд Genesis хадалт Vivo Kid байгаа юм байна. IT Sport-ийн яг энэ high ground дээр FT-х ороод ирсэн. Гэхдээ энэ high ground-ны compound дээр Game Lord-ын тамирчид байгаа. Game Lord мордог бол бас easy уг нь бол eliminate хийж боломжтой гэж бай IT Sport-ын тамирчдыг бодож байна. Dotlan low ground нэр бишгтаасан тамирчид байна. One moment that you look away, bam, there it all ends. Game Lords now up here against potentially IHC moving on in from that southern portion.
They have the compounds and for the time being. Foreign-ийн position дээр очиход ердөө 39 гэдэг чинь за нэг 6 оноо л хэрэгтэй шүү дээ IC спортод. Will they have to take that fight against IHC or will they just be able to GK хажууд нь Vivo Kid байгаа. Энэ хоёрын дэ гоё байлдаасаа да. Магадгүй GK гэлнэт хийгээд авчаасаа да Vivo Kid. Мохожоо татаж нь дууслаа гинэ. The Xavier татаж руу инхүү GK-ийн гал нэгэд хэлсэн. GK here with 4 controlling the northwest. They do have a team in front of them, that of Vivo Keed, but Vivo Keed, looking Satan there is буултад орж ирсэн дээ Satan дээр таймаж өгч байгаа юм байна. Geekfam Mika за GK мөргөж орж ирэх нүдээ Xavier-ийн талаж за Xavier дуусаж байна 11 дээр байран дээр Xavier 2 elimination point-тэй явж ирсэн. The Geekfam дээр knockdown-ыг өгсөн байгаа. Хүн дээр Revive хүнтэй Rude-ыг knockолцсон байгаа юм байна. За чинчээс Smoke-ыг задлаад хүн дээр Snipe Revive хийх орлогыг хийх гэж байгаа шиг байна да. Энэ бол гэхдээ Bluezone-ууд бас нэлээд damage өгч IC Sport-ын Game Lord руу шахаад орж ирсэн. Одоо захаас нь эндгээрээ түүчмээр байна. IC Sport түүч чаднаа. On the southern side, circle shifts and IHC. Alex knockdown авсан шүү Narvalo. Яа яагаад тасарчваа? Юу тасраад байна? Narvalo knockdown хийгээд авсан IC. 5 elimination point орж IC Sport 5 elimination point win dominate 5 гэлэндээ очлоо. Only one up for the likes of IHC. They might be able to get the revive. Narvalo дуусгасан IC Sport-ын за Alex Isaac Victor knockdown ичлээ Isaac. Ахлаас нь Alex jump shot хийгээд Raptor knockdown-ыг өгсөн. Гэтээ дараа дамжчих хэрэгтэй. Гэтээ дараа дамжчаа гэсэн чинь зүүн хаалганаас нь тоолож дуусгачлаа. Яа. IC Sport 5 elimination point-тэй 10 дугаар байранд дууссан. Game Lord руу гүн. Гоё шигч байсан да тэгээд. Vivo Keed now are looking here towards GK Esports, who have moved on into their terrain and are looking to take full control. Миний үзэж байгаа бүр 480 гинт бүрсийг хэллээ шүү. За Vivo Kid GK-тэй байлсан. GK Vivo дээр double knockout-ыг өгсөн байгаа. Ажрын атлаас нь орж knock-out өгмөр байна. Guide дээр knockdown өгчмөр Ragnar-ыг knock-олсон байгаа шүү. Guide-ыг knock-out амаар машиныхаа доогуур spray үйл яад юм байна Adrian. Guide дууссан. За гоё Vivo Kid GK дуусгаж байна. GK нэг elimination point-ийг 9-р байранд унлаа. Хүний хэлэлтэй л гэж байна. За Vivo Kid багаар 5 elimination point хүрсэн байдгийн. Face нэг килдэ татаад өрнөж 6 тимийн 20 талаж үлдсэн. Бишгтээ ас энэ удаад бүтэн багаараа явж байна. Water treatment-ийн зүүн талаас орж иж байгаа. Бишгтээ Zesi Game Lord Akashыг дуусгасан. Зэнхүү Game Lord extremely quiet, a team that has PMGC experience, if I'm not mistaken, and they're in 14th place, but they have 2 хүний бүрэлдэхүүнтэй үлдэж байгаа. 6 тимийн 19 талаж Game Lord Victor болон за тэр хатлаас сая бол Game Lord-ыг өгөн гоё эзэлчихсэн чи хараараас хүн гарч ирсэн. Smoke өндөр хэцүү байлаа. Тэгээс гитиг дараад үргэлжлүүлээд байлцсан бол хангалттай унгах байсан баха. Бишгтаас багийн 2 elimination point-тэй явж байгаа юм байна. Зургаан тим 19 тоологч. They had that controlling point there over on towards water treatment, and now already one knock now thanks to Besiktas. So only 2 teams that have 4 players seem to be finding one another. That is spelling. Teamтэй on Xenexnet Besiktas натартар knockdown өгсөн. Potentially Besiktas, or will they stand up against them? Tem Entertainment has to worry about train to kill also though on a Teamтэй Tiger-аас шахаж байгаа. On Xenex as Zif-на шахсан. Top quickly and push in before they get third partied. It seems like Train to Kill is more worried though about their northern side and playing more quiet. They could хэтэрхий шахчлаа л гэж байна. Genesis Dogma дээр яг яаж гэдэг хар өгөж өвтмөр сүүлийн хит бас юу вэ? Тухай хөнцнүүд вэ гэнэ. IC яг энэ камп дээр дэлхийн аваргаар чикэндэж ялаа шүү дээ гэсэн байна.
Game Lord за Game Lord-ийн талаар сая e-sport-ыг дуусгачлаа да. Яг хүний дутуутай байсан да. Тэгээд IT Day нэг судалгаа л гэж мэдээж. Окей, мэдж байгаа. Trent Glitter Wig Team-ийн Mormon дээр ногтооныг өгсөн. За Trent Glitter-ийн артлаас гэхдээ бас баг байгаа юм байна шүү дээ. За яг Gig Fam-ийн байгаа юм байна. Wig-ийн дээр авсан elimination point орсон. Мөн зөв юу мэдээд байгаа мөг нүггүй шүү дээ. Юу ч хэдэггүй шүү дээ. Би юм мэдээ сонсогдоо үстэй. Би ерөөсөө live stream ихтэй юм мэдэж мэддэггүй байгаа шүү. Юм жоохон уудаг байгаа. Амар түвш энд үтсэн дээр юм байна гинэ. Дууч нь хаяа сонин сонсогдоод байх юм гинэ. Яасан бол микрог нэг эртэд нэг холдоод байгаа болохыг сонсогдоод байгаа юм болоо. Яасан бол та Trent Glitter Entertainment дээр on the next knockdown гэсэн цаагнаас zip гүгөөд өнгөрсөн. Би рүү хахаг нэмэх үзгүй ээгүү. Нэг айгүйх ингээд засаа загуу ярддаг учраас маний ер нь угаасаа ам их хаттын тэгээд байнга ус цай хойлол уугаалахгүй бол айгүй хурдан ам хаттдаг. Players on the team on the next knockdown-аас Trent Glitter багаараа 5 elimination point төрчтэй. Nating Kill-д хөрж байна. Vivo Kid set knockdown болсон байгаа. Содо тодорч дээгөө Gag Fam Snaps-ыг knockdown хийгээд өгөөж Blank-нд штэ. За Mika-д knockdown-ыг өгсөн дээгөө гоё spray отсон шүү. Jane үргэлжлүүлж байгаа. За Jam Road Shagner хүн рүүгээ орсон. Дээг өөрөө зооны гадна талаас Blank-нд гүрж таарнаа. Уртлаас нь дуусгахнаа мэдээж. За ингээд 5 дугаар банд Team Entertainment Tick-тэй 6 дээр унсан бол 5 дугаар банд аргалталт нь Vivo Kid 6 elimination point-тэй явж байгаад унлаа. 4 тимийн 17 үлдсэн. Бишгтэй азинуудад бүтэн squad-аар тоглолтыг үргэлжлүүлж байна. За Trent Glitter дуу, Gig Fam дуу, Game Lord-аас содо толож үлдсэн. Бишгтаасын check нээж магадгүй гэж хийж дуусаагүйсэн. Jam Road Бишгтаасын тодортой knockdown өгсөн. Plays and Бишгтаасын сон нокорч их юм. Wow. Double knockout. Zesi Sounder revive-ийг орлохыг ихтэй big spray өгсөн. Гэхдээ хүнд хамгаалж байна. Бишгтаас peace. Цааны цахаас орж иж чадаагүй байна да. Юу идэж байгаа юм шиг уудын хахаа гинэ. IT асуудал гихний гурав орчих хаа гэж эрдэнэ нийлэг Сингапур хай нөгөө ах ороод ирсэн юм уу? Big snaps за пиклээд shot өгөөд эхэлсэн. Trent Glitter-ийн гуруулаа явж байгаа. Дээдлийн хайр гамдаас дахиад зооргоо орохдоо. За биш та Зэси үнэхээр халцгаа ёостой задгаа газар гүйсэн Зэси дээр knockdown Gig Fam Snaps өгцөн доо. Ямар ч cover газар ч одоо яаж гэвдэ PC-ийн байрлал руу гүйж явсан Зэси. Game Lord-ыг Victory голоод харсан байт юм байна. Зэси дуусгаад авсан Gig Fam 12 дахь elimination point орж байна. Килэг бол алтын байна л та. Game Lord 3 elimination point-тэй 4 дээр унаж 3 тимийн 7 талж үлдсэн. За эндээс бол би Trent Glitter-ийн check идчихсэ гэж хүсэж шүү. Gig Fam энэ идмээргүй байна. Залуусаа. Бишгтээ сон болон peace нарын дүүлүүлсэн. Gig Fam яг энэ Shagnas гарах ёстой хаа та. За Jam Road дээр Trent Glitter Jane манга гоё спэг Sandshine knockdown дээр killдээ дуусгасан. Бишгтээс 5 elimination point-д төрсөн. Зэнгэ 3-2 тоглолыг Бишгтээс Trent Glitter хийх болно. Мэдээж Trent Glitter high ground-аас давуу байрлал дээрээс тоглолтыг хийчих байхаа. Trent Glitter chicken болоо гэж бодож байна. Олон ч map байна да. Мэдээж олон map байгаа шүү те. Rig нокорсон байгаа. За Sandwich энэ 2. Хүүе! Sound Sandwich яа тийм байлгүй дээ. Sandwich sound-д сотогсон peace гүйж яваа. Sandwich хитий дараад peace-ийг high ground, low ground-наас заатгаа дээр гүйж ахт нь дуусгана. PC-г дуусгахгүй Sandwich хинийх болох вэ? Sandwich дахиад жоох уурчлаа шахах уу? Яй. Эсвэл зүгээр хүн барих юм уу? Нэгийг ч гэсэн бариад хоёр хүнтэй босох юм уу нэрээ? За Rig бол урталтаа PC-ийн info хүндээ өгнө.
Зоон дээр шахуулсан, зоон дээр шахуулсан, зоон дээр шахуулсан. PC дүүлгээр шууд сонголт. Сайн дэш дүүлдэггүй, сайн дэш гэтээ PC дуусчих байхаа гэсэн чи юу вэ? Бишиктаас нь дуусчихсан. Яа, Трентиг хэлээ Бишиктаас дуусчихж байгаа юм. 3 эсрэг 2. Тэгээд high ground, low ground-аас Бишиктаас шахаж явж байгаа. Трентиг хэлэл газрын даваатай байсан, хүний илүүтэй байсан. Яа, гоё олцсон боломжийг Трентиг хэл ашиглаж чадсангүй дээ. They weathered the storm. They were the first 4-man team into that deep trench, that gully. And you saw how many teams were all shooting at them the whole time. But they stayed alive. За бидэрт ганцхан мафийн тулаан үлдсэн. You want to talk about clinical? Having your knocked teammates save you from literally getting eliminated in a one-on-one, providing you that time to close the gap and then win it out? Besiktas, my goodness, I think our analysts would absolutely be losing their minds if they have been asking for Besiktas to bring that action, to bring that momentum. This was the map to make it happen. Yeah, I was saying Besiktas has been really quiet. This team with a lot of experience. They were 14th place overall, and it's a good time to get a chicken dinner in. They still got one more match left to go to close that gap, to shoot up in the leaderboards. But if anything, this is a great confidence booster for not just the last match, but going into the next couple of days. If you have a bad turnout on the first day, especially when you're experienced, it's hard to climb back up. It hurts. It hurts the momentum, but now they have that opportunity just to change things around, and they need to continue that into the next. Yeah, so Besiktas with the comeback, they are essentially revived into this fight. Which other teams are looking to do so? We have one match left to go. That game was sick! Oh my goodness! Piecing them up right there at the end. Besiktas Esports finally put some big points on the board. Could you ask for a better ending than that? You can't. That's the answer. Jukes. It is grade A example of what you mentioned at the start of the broadcast. Clutch factor. Sandesh hesitated. He went for the revive as the blue zone was coming in. You can't give a player like Peace or any pro player that can clutch factor that kind of space. You really can. And I mean, Geek Fam, though, continues to perform so well, even though they... What? 4 eliminations out of Snipes. 4 eliminations out of Micah, and I know you were getting hype. And then you also have another player that we really haven't seen here in the top performers, Damn Rude, being able to put up 4 eliminations himself as well. Yeah, they might have not been able to get the win, but wow, what a performance out of that. And for T2K, how are you going to allow Besiktas to get that close to you? You mentioned it perfectly, the clutch factor. However, despite throwing away a chicken dinner, T2K have been on a progressive streak throughout the 5 games, and they've now got themselves up into 3rd place overall. That certainly deserves to be credited. But if you're going to stay in the top 3, you need to be able to clutch out those games. You need to be able to grab those chickens. And you need to start grabbing a lot more eliminations. You saw it there. I mean, 19 eliminations for that team total, when some of the other teams, I mean, even Reject, currently in 9, they have 19. Vivo Kid currently at 18. By the way, I gotta give mad props to Vivo Kid because they have one of their best matches right there in that Miramar, being able to push up themselves to 11th. And I know you're gonna be happy about this one, Imperium.
Game Lord pushing up to 10th place with 30 points. Yeah, I was gonna leave it because they're on my team to watch coming into the last game of the day. But they've done everything right. They haven't had massive blunders. They haven't. Green-с тухайг зоон байна. Бүгд чанга амар төвшин. Заавшаа. За одоо ICG-ийн харьяа юу болж байна гэсэн юм бат буян. Манай трендиг гэл сайн байна. Зүтгээд өг залуусаа гэсэн бай. Гикийн дэлтийсэн буцаануудыг хардаа хийхгнэ. За одоо хамгийн сүүлийн Фирангл мөрийн талаар явагдах болно. За тэгээд нэмэд шеэр хийлээ. Ер нь дэлхийн аварга үзээд байгаа байх уу? Прог нэ. Ер нь бол хүлэн бүг үзэж байгаа. Дээрэс нь ерөнхийдөө албаас нэг кассетийнхаа хоёр кассерага тайлбарыг хүмүүс үзээд болол үзэгчтэй угаасаа тийшээ үзэж байгаа нь би бол мэдчил байна л да. Зүгээр ер нь манай тогтмол үздэг хүмүүс бол яг л үздэг зарчмаараа намайг үзэл комментээ бичээл бидэд бол яг хийдэг юм а хийгээл явж байгаа. Дээрээс нь бас шинээр үздэг болсон хүмүүсэндээ нэмэгдсэн. Гэхдээ нөгөө завсарлагаанаар угаасаа хүмүүс гараад явцдаг. Яг тулаан эхлэнгүүд буцаад ороод ирдэг гэх мэтчлэг юмуд байна. And then on the second match of Erangel, we saw actually them losing one of their players. I can't remember on the top of my head who it was, but it was Reject. Thank you for reminding me. It's starting to become a pattern, and they gotta break that pattern, especially if they want to start performing really well, especially if they want to maintain. За очрын халууд хүүдээ тусалж байгаа хандвэ маань өнөөдөр ямар ч гэсэн амжилттай ихэлсэн. Тэгээд үлдсэн 3 өдрийнхаа туршид дахиад хандвэ энэ гоё өргөжлүүлнэ. Тэгээд ямар ч гэсэн энэхүү лайв стрим дуудалд цугласан мөнгийг халууд хөөгийнхаа эцэг рүү ямар ч гэсэн шилжүүлнэ. Тэгээд жижигхэн ч гэсэн бас тусламж дэмжлэг бас хандив болж очих хаа гэдэгт итгэлтэй байна. I'm going to ask you, Imperium, right? Before we go to your players to watch, where is this zone going here in the last one? Pachinki. Dead center. Okay. 7? Why not, man? I want toxicity. Give me that military circle again, please. That was amazing. Oh, no! No, my goodness. A classic 7 right there. I'll go with Zarky. I've never seen it. I've only seen it once in my whole career. I want to see it one more time, maybe. I'll keep begging for Zarky till the day I die. 7, break down your teams to watch. I mean, Vivo Keys, you heard me talking about them earlier. They were able to put up 6 eliminations. They were also able to take the fight between GFAM and Missiles, which was super impressive. I was not expecting that. Hopefully it's going to be a bit of a confidence boost for this team. It is going to be a bit of a turnaround. Now they are within the top 11. Maybe that will spark them up even more. Тэд ямар ч үед нэг зангаараа байдаг, ямар ч үед гой үнэнч байдаг үзэн штэ. Top end маш баярлаг. Талархдаг шүү гэдгээ хэлээ. Of the infinity that we saw in the first week of PMGC, and that's something I definitely don't want to be seen here. And with Rejects, I mean, we really haven't seen them since they got that chicken dinner. This team started off super slow. They got the chicken dinner. We kind of celebrated a little bit, and then all of a sudden, they absolutely disappeared here. Yeah, you're bang on with that. Could have hit the nail on the head anymore in that regard. Tem Entertainment for me. Look, I love an underdog story. We've seen the rise of T2K. We've seen the rise of Beshitas. Especially now, I want to see Tem Entertainment entertain us with a strong result. End the day on a high note, boys. Hey, let's do it. Let's get it going here. Final match here. Мөг IT спортчиг харьяа гэсэн байна. Манай хэд уг нь босод бага бодол илүү байна. Зоригн дэндээ даарахад тулаад байна. IT сүүлийн өдрүүдийг эзэмдэх бахаа гэж мэдээж. Тэр нь л итгэлтэй байна. Tem Entertainment, they can look to do the same, or for any of the other teams on the lower half. This is the last match of the day. And I've seen everything happen so far. It's going to be a roller coaster ride. You might see something unexpected. Огийн дөрөвмэнд за хурдан эдгээр инх хоёроос гээд дахиад 15,000 төгрөгийн дөрнөш ханд орж ирсэн маш баярлалаа инх хоёраа. Жорон сайхны бат бол 2 өдрийн шеэр хийлээ гэсэн байна. Зингэд хамгийн сүүлийн явтаа тавтай мөрл. Бадам хаан батгүй хай гэсэн маань хай.
momentum. Get them ready for the next day. Шүний мэнд. They still have a lot of maps to go through. They need to sustain themselves in, but it's going to come down to the last wrangle of the day to see who is going to be picking up the winner chicken dinner for the last time today. And we are starting off this Erangel with once again a very southern plane path. Same one from the southwest. Примарскаас Липоко чиглэлтэй онгоцны нислэг байна. За энэ бол хамгийн ихний map. Erangel map-ийн адилхан онгоцны чиглэл нислэг үлдэгдлээ. Батвал тийм үү? Би жагал сайхан Батвалтай гэж байгаа. Нэр нь жагал сайхан юм уу? Again, we had that crazy zone on Erangel, and you know what that. Зэн Erangel map-ийн галзуу гой ганц тоглоод чиг идчихвэл те. Very similar. Yeah, you asked the question, will the circle complement? Янзын гоё юм болно да гэж. It certainly did. This one, however, teams should hope that it doesn't complement the flight path. They wanted to go far away from the southern side as possible. 4 a.m. will drop towards that military base uncontested. За 5 мөнгөний дэнэ шанд 33-аас орж ирсэн баярлаа. Хандив дэнэ шилдэж хандив аянд нэгдэж байгаа тань маш баярлаа. Сайн үс бүхэн дэлгэрэх болтугай. Моги хай про гэсэн мань хай. Сая урдаас уншлаа гинэ. За Батвалтын жаган сайхан гэх юм уу? За team rejecting the Xavier буусан Divine бол агаарт хөвөөд явж байгаа. Доор нь бол баги байсан л та гэхдээ. Монгол бусад багууд дэлхийн аргууд оролцож байгаа багуудаа зөвлөгөө өгдөг болов уу гинэ. Мэдгүй. Тэр одоо яа гэм бол. За Jiggy нь болоочтыг Falcon Jammer болоод тарсан. За арай crossbow shot өгцөнгүү дээ. Гик үндэ сайн юм байна гэнэ бачул бани. Сайн баха. In the back of my he's like, imagine if I hit this. You know? Clip it right now. Yeah. But that is the Falcons team. No connection for them. Гик гэж унших хаа. Jig биш. Аян нөгөө хоёр байгаа штэ. Одоо энэ Oral ranking нэгдүгээр байранд байгааг бол Gig Fam гэж уншиж байгаа. За хоёрт байгаа GK гэж уншиж байгаа. Ийм хоёр ялгаатай уншаад байгаа шүү энэ хоёр багийг. Нэг нь бол Gig Fam, нөгөөх нь GK. Хүүтэй маа энэ бүр сан тавиад яваад өглөө манайхан. And just have a good priority over the circle. Over here. Дува санвала жумва төвшин шигва гүнжи сандарчо нимбо дува яданы чамдан шатуу сол. За одоо манад энэ үлсгэлэн чон шиг л андаа гарна. Вини чигэн замыг нь зоонтан зарчихсан шиг үнэ манай чи яа. Дата амир хорхома даан ч үцэг нь урамтай юм а Монгол багууд гинэ. We were talking about it, you know, some of the first teams to take through into that Severny, you know. За Fire Agreements Snow Commentator Base дээр орж ирсэн лүүдийг хийгээд явж байгаа баг тамирчид байгаа бол IT спортынхан байна. Nova дээр очсон лүүдийг хийж байгаа. GK за баруун талд Trent Tuchel дээр rotation зэрэгцсэн буцаад салсан. Trent Tuchel бол Severny дээр очиж лүүдийг хийдэг баг тамирчид байгаа. GK, of course, now just backing on up. Maybe they might, you know, head a little bit more towards that western side, shooting range, maybe even North George. But there's still so much space available. За GK буцаад уушаагаар rotation талаар Orzak руу орж ирж байгаа. HV шиг л уналт ирэх нь лавта ихний хоёр багт гинэ. Чөлөө туналтай. HVP буюу Navi-гийн чөлөө туналж амар байсан шүү яа. It is still sub 5 minutes. There's so much open ground still up in the north that they could have, you know, just found. Отхон жилийн онготой билет тахаа сайн броорой мэн төрхий ямар сайн хүн орж ирж үзэж байна вэ? But even then there's some strong compounds with decent loot. Бишигтэй Slippoco дэрлүүдийг хийж явж байна. Сая бол нэр амар чиг идсэн шүү. Trent Tuchel-ийн өөрт олцсон ганган гой боломжийг ёстой ашиглаж чадаагүй дээ. Тэд гурвлаа high ground-аас байсан. Low ground-аас нэг наяар шахаж исэн.
Grand Final дээр хоёр зойлог Наваг булаацлах үедээ гинэ. Game in, game out. Very consistent. And GK also super consistent. IC Nova л үдлэг болоо юу да харин тийм туршилт хийж явсараад Nova дээр одоо Ирангл майхан мапийнхаа хоёр дахь болтыг хийж байна. The team with consistent games and 2 chicken dinners. And I mean their placements game after game after game in, we find them in like top 3, top 4, top 5. Like Яагаад гацаад байна Prog нэ гацж гэнэ манайхангүй гайгүй байхангүй үсттэй. Чи утсан дээрээ уг нь давхар лайв стримээ шалгаад үзээд явдаг шүү. Яасан юм болоо. Game Lord. Pre-master буугаад л үтийг хийсэн баг тамирчид. We mentioned earlier on in the stream that we were thinking that there's going to be that gap that's going to be formed from the top spots into the lower spots. We're going to be starting to see a mountain that these teams are going to have to climb because of that experience factor, because of that confidence factor. And GK and Geek Fam, I mean, they have been consistent. They have been just doing what they know they had to get to this point. Yeah, like 30-point difference between second and third. That's a pretty massive gap, in my opinion. And GK, it doesn't look like they're going to be letting up anytime soon. They might have one bad game, but even then, they'll get those plays. Одоо гацалт нь гайг байгаас дээ яаж юм бол. Right? And then Geek Fam, sure, they might go out early because they're fighting so much. But if they do that every HVP одоо архинд ороод мангасан юу нэг бол хар орны турбаараа явсан байхаа хөөрхөс гинэ чаавас. So these two teams are very hopeful. Гацгүй байна зүгээр наа л гэж зүгээр наа л гэсэн байна. IC үн Жорж л үүдэлдэг байсан. Тэ Жорж ямартлын апарт л үүдэлдэг байсан. Өөртөөс нь олж байгаа хаа л гэж нэг гацаж байгаа хүний интернет л асуудалтай байгаа байх шүү л гэж шүү. Geek Fam. Bridge camp being set up on Sosnago military basing. We saw them do that in that Баруун талын гүүрэн дээр ирсэн байдаг байна шүү. To find themselves set up, and then I mean it was chaos. We had Viva Keyed here, we had 4 angry men coming through, so they have that expectation that there's going to be something moving on. Дунуудаа кастыг шалгаруулалтанд орох уу гинэ. I don't blame any team for wanting to make that. Хотон жил авахтай бэлэг тахаа. Ямар ч та кастыг шалгаруулалт болох ч юм бол why not again, you know, maybe. But Арилта. Арилта про. On this western bridge, while on the eastern bridge, IHC, they have a clean pathing into mainland. Хотон жил авахтай бэлэг тахаа чи пэйж хоёлаа фэйсбүүкээр найз захаа мөн 100 баттай найз лөө. Найз л фэйсбүүк чатаар бичлцгүй эсвэл пэйжний чатаар ороод ирэх үү бро. Энийг дуусгаад Geek Fam, 4 Angry Men. За 4 Angry Men бол гүүрэн дээр хизээний ирээд отлтны байршлаа авцсан байгаа баг тамирчин шүү дээ. Geek Fam энэ хоёр нэг хоорондоо байлж нэг гал гаргах нь дээ. Мика дээр миний 8x single shot-д очсон. Дахиад очсон knockdown-ыг 4 Angry Men VVX хийгээд авсан байдгийм аа. 4 Angry Men Geek Fam байлна гэдэг чинь маш гоё. Маш гоё мэдээ. Are they going to go aggressive here? 4 AM fighting from inside the blue zone. CD болж байгаа юм байна лээ гэж. Take the crash onto the cars, providing cover fire. Very well done. In a trade right. Geek Fam юу хайд дахиад тогтооныг өгсөн 4 Angry Men Geek Fam-ыг эндээс нь дуусгаар шийдчихтэй. Snipes гэхдээ VVX-ийг rotation дээр суудаад авчлаа. Geek Fam бол double knockout-тай болтон тийм Bruce Snipes 2 өргөжлөлнө. As Damrude holds the line, gives them that covering fire. Hopefully Yuhai will be able to get rezzed up, and then they're still looking at a 3v2. Ер нь бол team шуун байсан л да. Гэхдээ шалгаруулалт энэ төр болж байгаа энэ төр гэж мэдээгүй. Зүгээр яг City болж байгаа гэдэг инфо юу бол авсан. Мэдээлэл They got one opening. Хүмүүсээс хэлээд байсан. Probably thinking that pillar side is clear, and the other two players are maybe one at the lighthouse, one on the left side. Just that slight peek, slightly too. Viva Gitsela first game in 3 гэдэг knockdown-ыг өгсөн. 4 Angry Men VVX алдсан. Sven knockdown ирсэн ба. Geek Fam-д болож дээдлийн high ground руу цамх руу гарчиж байгаа юм байна. За Sven дээр ирж revive гэж байгаа. Нөгөөлийн чулуунаас нь Geek Fam хоёр талаач хийхгүй нэ. Snipes Кинчэний knockdown хийгээд авцсан байгаа. Good shower юу хай болон Damrude шахаад явсан. Geek Fam continue to show why they love
just fighting in from the edge, fighting in the blue zone, taking every fight they can, about to pick up the entirety of the 4 AM team. How many names is Geek Савс Fam рингийн going бат to be цаврах. adding to Окей. their little list? Their little Foreign list Green of маань нэг beautiful elimination names point-тойгоор that started 16 дугаар байранд би out хамгийн of ихний the дэнхүү top тоглолтноос now гарч they've байна. picked up 15 Foreign тимийн Green 59 and тоглогчийн this тулааныг бид just цаашран keeps хүртэл on хүлээн авч growing. үзэх Geek болон Fam, 2 дахь цааны шахаа явагдаад they have хэлсэн байгаа. every single right to be that confident, to be in the position that they're in, because every single engagement they take, it's just like they know that they're going to win. And if they're not going to win, they're at least going to take your numbers down very, very low. Энэ талаар яг хотонжлоо авто бэлэг тахаас би өөрөө зөвөр тодруулчихъя. Манайхан энэний талаар нэг комент ч тэгтлээ бас талцаад явах уу. Манайхан ч өнөөдөр би яачаад байгаа юм бэ? In my opinion, playing the style of, fighting in from the edge, knowing how to control teams, knowing how to play together as a team and synergize. Then again, it's looking like shades of HVVP. FaZe Clan за Genesis-ийн баруун талын эргээр Severny баруун талын эрг хаяалдаал rotation-аар үргэлжлүүлээд явчихж байгаа юм байна. Genesis ахлаас нь спрейг тодорсон. Гэхдээ тоглогчойгоо суулж авч чадаагүй. So I'm hoping the same fate does not befall of Geek Fam, because I'm quite enjoying their gameplay. Meanwhile, the zone has shifted to the northwest. We're on to Circle 2. Right now, a lot of teams still finding different ways to rotate in. FaZe going through the FaZe надагчдаас нэг тамирчны суулж авч чадсангүй Genesis. За сая бол жижигэн дэмэжүүдэд тоглогч дээр очсон. Гэхдээ амжаадаас каверлогоо FaZe Sport-ийн rotation-аар үргэлжлүүлчихлээ. I mean, you can count your lucky stars right now if you're FaZe that those shots have missed. Бараг суулгана. Trent to kill legendary FaZe Tonic ногтооныг өгсөн. Numbers going down, but in the turn, FaZe Tony K finding at least one from Trent to kill. Legend will be Shooting range centerтэй place-ын татсан IT Sport-ын тамирчны rotation үргэлжилж байгаа. IT Sport-ийн NS Red Wars юм уусаас GK талаас rotation давцаж магадгүй. Эсвэл Viva Kid-тэй бас давхцаал зооргоо орхон дээ IT Sport. to the north. That's what this entirety of Erangel has been from the beginning of that flight path into this phase. Now the zone has been so harsh. За shooting range-ийн баруун талын нүхэн дээр position-ыг зэлхнөө эсвэл за тойг цахлаад чеклж байгаа ямар ч бас IT Sport. Яг shooting range цаагаар бол мэдээж Time Entertainment тоглогчдын rotation явж байна. Зорго ямар ч байсан ороод ирлээ IT Sport. IC Alex 2. За shooting range руу шууд орох юм болов уу? GK яг баруун талд нь Team Reject баруун талын компаунд дээр Train to Kill. За дээгүр Xavier орж ирж байгаа юм байна. Vivek Adrian Furious Gaming надад ногтооныг өгсөн. За Shakran Sky дээгүр очиж Xavier-ийн тоглогч руу гал нэгээд хэлсэн. Тэгм Reject Dot-ийн Sar Shaki position болгоцсон байгаа юм байна. Furious Milovan дээр ногтооныг өгсөн байгаа. McGrath Trigger-д дүүлтэн Margaret-ын Trigger-д дахиад нокаутыг өгсөн Viva Kid-ийн double knockout. Furious Gaming сада талаач тэр артлаас маш гол зайнаас хоёр талаач дээр бол ирж revive хийх Milos rotation-аар үргэлжлүүлсэн Fernan хоёр үлдэж байгаа юм байна. Milovanыг мэдээж алтна. Viva Kid McGrath Milovanыг дуусгасан. За энэ NS Red Wars team Falcon дээр мөргөд орсон Powerful дээр нокдауныг өгсөн байгаа. Dooms өөрөө нокорчгүй дээ. Ямар игүү орж ирсэн бэ? NS Red Wars double knockout-ыг авчлаа. Team Falcon Dooms-ыг дуусгасан. Does not seem like it. Down to 2. Actually, Falcons only NS Sporta IGL-аар үлдчихлээ. Severny дээр Falcon Never Alone за артлаас нь дахиад багта нэмүүлэх гээд Never Alone ороод ирсэн. Sport-ыг Never Alone дээр орж амжилтгүй Never Alone багтаа хөдлөлөөдөө бараг л нокдаун авчлаа штэ. Спортыг Never Alone дээр орсон. Нээднээс өмнө амжаад хөдөлчих боломжтой байсан хэдэж Never Alone ийм хүн нээдэнд орж нокчлаа. Дуусгаж NS Red Wars 3 elimination point-ыг багтаа авчирч байна. Place in the centric Team Reject эзэлсэн байгаа бол за Бишктаз rotation-ы баруун цахаар үргэлжлүүлээд хийгээд явсан. Geek Fam Dem Root дууссан.
northern coastline. Юхай саалуулж байгаа хаа Geek Famous. Potential looming threats, of course. The action is not going to stop here for Besiktas because Tikil 10 удаа бандер Falcon дуусаж байна. 14 тимийн 46 тоглолтын тулаан үргэлжлэн IC Sport-ын тамирчид knockdown өгөөд эхэлсэн үү? Geek Юхай зүүнлэн шаган дээр Furious Gaming Fernand Milos. Also, we do have to remember the team of Geek Fam, they actually rotated it hard into the center. So they rotating back out. IHC pressing everybody. IT Sport NS Red Force-ын тамирчдыг explosion damage knockdown-ыг авсан уу? NS Red Force 3 elimination point-тэй 14 дээр дуусаж IT Sport 3 elimination point нэгэд хийгээд авсан байдгийн. 13 тимийн 44 тоглогч. But they have 4 players up. They'll continue into the rest of the game. Here's the last position for Geek Fam. Maybe bridge camping 4am. Team to on the next knockdown өгсөн. За Юхай дадлын шаг дээр байгаа. Geek Famous ганц цоолуулсан доод Юхай дуусгахаар шийдсэн. Яа Game Lord Юхай дуусгасан байдгийн. За ингээд Geek Fam 3 elimination point-тэй 13 дугаар байранд тоглолтыг дуусгаж байна. 12 тимийн 43 тоглогчийн тулааныг өргөжлөлөн хүлээн авч үзэцгээе. Team Entertainment is as if Mormon on the next. Potentially up for grabs. We'll have to wait and see what GK Esports will move on in and what some of the other teams will do to start to close that gap into third place. Game down Akashig Viva Kid Adrian knockdown хийгээд авсан. Terrible games, I'd have to say, has defaulted to sending all 4 players into the middle of the zone in a shack. Now that could work out as far as placement goes. They keep. За 4-3 двэл Game Lord болон Viva Kid-ийн хооронд өрнөж магадгүй. But adjustments do have to be made if they're not really feeling. ITIC GK Guide knockdown исэн Molotov-ны knockdown Ragnar дахиад knock-олоод орсон IT Sport-ын тамирч GK-тэй үзэж байна. GK соло тамирчин үлдээлээд хэд IT Sport 5 elimination point-тэй GK IT Sport-ийн дуусгаж авч байна монголчууд. GK 1 elimination point-тэй 12 дугаар байранд дууссан IT Sport эсрэгээрээ 6 elimination point-ыг хийсэн. Яа. За одоо ч бол нэр хоолоо сөөхнэ. We've had our top teams taken out quite close to one another. 11 тимийн 39 тамирч. Geek Fam болон GK Esports-ын тамирчид инхүү early game дээр дуусаж байна. Топ багууд унаад эхэлсэн. To end a wrangle on the highest high that we've seen so far. The looming threat of Geek Fam, the looming threat of GK Esports, it's gone. They've taken out the competition. За Game Lord-ийн эсвэтлийн high ground-аас Viva Key тал руу байлдаж байгаа бол Genesis IT Sport-ийн анхлаас орж ирж байгаа зооны гадна талаас IT Sport-ийн high ground-аар гоё position дээр байгаа. За багийн тоглогчдыг суглаад авчих боломж байгаа шүү. Тэр тоглогч шаг мөргөд амжаад очсон баха. Firepower of IHC and Genesis both on the edge, but IHC definitely have more grounds to work with. If the zone shifts off to both of them, which it does, За Team Entertainment-ийн байгаа газар л бол zone center-тэй татж байгаа юм байна. Xavier бол IT Sport-ын зүүн талын shooting range-ийн high ground-н дээр байгаа. За Viva Kid, Game Lord Besiktas гэсэн тамирчид бол зооны зүүн захаар, баруун захаар орох баг. The Xavier does have a 4-man team. If they decide to swing east, it could be a 4v4, but I think the Xavier might be looking more towards the west. Хоолойгоо гамдруу. Сталаар дэлхийн аваад 3 торох гэж байхад Fog Guys, Shelter ам дээр бааш талаад үлдээсэн гэдэг гинэ. They've got Game Lords right up ahead of them. They've also got Viva Keys, so unfortunately the competition does not end just with one team up into IT Sport-ын дамж Genesis налагчтай за саяны шотод очсон шүү. Game Lord-ын Narwhal knockdown болцсон байгаа. Доороос нь Xavier Game Lord руу шахаад ирж байгаа юм байна. Xavier Lamborghini Viva Kid-ийн налагчтай дахиад knockout-ыг өгсөн. IC Genesis налагч Booms knockout өгсөн. За Daybot зооны гадна талаас хүссэн үсэг орно штэ. Daybot дахиад knockdown-ыг IC өгсөн байдгийн. IT Sport-ын 8 дахь elimination point ороход тун ойрхон боллоо. Genesis содо талаа шакнт байгаа. IT Sport-ын тамирчин даглаад elimination point орцсон байна. 8 дахь нь орсон. За тэгээд Genesis талаач зооны гадна тал дуусчих байгаа юм шивтэй. Тийм байна. За ингээд 10 тимийн 35 талаач үлдлээ. Genesis Dogma Jits 2 elimination point-тэй 11 дэх байран дээр дууссан. Absolutely, just giving yourself that spacing here.
Xavier Game Lord руу low ground-аас байлж байгаа. Xavier Lamborghini талдаа боллоо. Viva Kid-тэй байлж байгаа. Зэрэг талааныг яг энэ зүүн бүсэд хийж, баруун бүсэд хийж байгаа. Viva Kid Sedator knockdown Lamborghini хийсэн. McGrail Adrian-аар үлдсэн байна. IT нэлээд байлдангууд давшилттай юмаа гэсэн байна. Team Reject IT Sport мөргөд одоос шаакнд гой мөргөж орж ирсэн. Тэд үнэхээр game mode дээр тавьчихаа IT Sport-ын таймерчд бол усыг бол гаргаж штэ. Яа бүр огшоож идэг буянгууд байх юм аа гэж IT Sport зогсоошгүй 10 kill point-д тэд хүрсэн. 11 kill point-д хийсэн. Team Reject-ийг kill дарав дээр дууссан. Араас нь 9-р байран дээр Бишктаас тикэлтэй унаж байна. За, Trend Kill-ийн IT Sport-ын артлаасаар нь онжигноос нь ганц нэгээр нь ухаад байна уу юу? Араас нь за 8-р байран дээр Xavier тикэлтэй унаж байна. Viva Kid Xavier-ыг аваа залчжээ. Viva Kid 7 elimination point-д хүрсэн байна. За, манай аналист хоёрын бас таамаг бас гоё яваад шүү. Furious Game-ийн 1 kill-тэй 7 дээр унсан 6 тимийн 20 тоглож үлдсэн. IT Sport-ийн за Demon оглолцсон байгаа. Demon дээр revival явагдчих واخа. It didn't make sense at all how they had any business making a recovery from that engagement. I mean, we did have at least 2 players left alive, but everything was looking like it was going the way of Xavier, picking up those 2. Гой зоонда байгаа. Demo дээр revive-ийг амжилттай хийсэн. Trend Kill-ийн Legend маш ойрхон шахаад ирсэн байгаа. Trend Kill-ийн цаашаага Sandwich тал руугаа зөвхөн rotation хийгээд явсан дээр штэ. За Legend ямар ч ясаа хашаа татаад явсан. IT Sport руу Trend Kill-ийн шахаад бодол нэрээ гайл болоо шүү гэж хэлмээр байна гэж. FaZe За, Team Entertainment зооны центр л байгаа юм байна да. Trend Kill Legend IT Sport тал руугаа шахаад эндээс явдггүй шүү. За, IT Sport-ийн хурдтайгаа Team Entertainment тал руугаа шууд орчмоор юм уу дөө. Ямар ч юмтэй баруун талаа Trend Kill full score-оор явж байгаа. Game Lord-ийн 6 elimination point-тай гуруулаа явж байна. FaZe-ийн бол бүтэн squad-аар 3 elimination point-тай. Viva Kid дээр Team Entertainment Mormon knockdown-ыг өгсөн. Tem Entertainment holding down a nice little spot here. Hopefully they won't get full pushed. IHC though might be thinking about it because IHC has lost the zone, and last time they lost the zone, well they full pushed a Shack. IT Sport за Dem Alex-ээр Smoker замаацад уршаага ямар ч байсан орсон. Tem Entertainment зүүн талын гамдаас эвгүүдээ. Наатлаас нь Trend Kill-ийн за IC мэдэл бас Sandwich байрлалд ороход төхөөдэн штэ. Дээдлийн Tem Entertainment руу байлдахгүй бол баруун талаа Trend Kill-тэй гэхээр Jane FaZe Tonic-ийн инфо авцсан байгаа. Trend Kill-ийн гэхдээ дараагийн Blues-ын шахаж эхлээд энэ campaign-д орох шаардлага үүснэ. I love the readjustment also out of FaZe. Instead of holding the entire north side, they shifted to the northwest. They realized they couldn't hold it down in case they get pincered. So they're going to look to gatekeep out Game Lord on the western side and then deal with Train to Kill when the time comes. Legend knockdown-ыг өгсөн байгаа Alex Legend-ийг дуусгах гэж нээдэг уушны явуулсан. Man, the second you give your position away, IHC is going to hit back. IT Sport-ийн 12 дахь kill point орох уу. За Rig Atlas-а багтайгаа дээр Alex Legend-ийг дуусгаж багийн 10 дахь kill point багтаа авчихсан. За дээдлээс нь Tem Entertainment-ийн бол яг энэ high ground-аас IT Sport-ыг зоогийн шахаад оруулахгүй гэж үзэж байгаа хаа. Demo дээр Tem-ийн ZP-нээд ороод ирсэн. Tem Entertainment-тэй байдчих баг тамирчид алгуу нэрээ яа. Tem on the next IT Alex knockdown өгсөн. Alex-ийг дуусгаад kill давж Demo knockout болцсон байгаа. IC зоноос гаргаад гүйсэн. Энэ хооронд бусад баг тамирчтай анхаарлыг өөр газар төвлөрж байгаа гэж найдаж байна. Demo дээр revive хийхээ өөрөө ямар ч байсан китийг дарна. Demo-г барьчих боломжгүй IC-д бол байгаа юм байна. Viva Kid дээдлийн high ground-аас FaZe Ventura Trend Kill Rig knockолж хамсаа за Demo-г дуусгаж байна. IC-ийн талаас нь Viva Kid Adrian дуусгаад авлаа. IT Sport 12 elimination point-тайгаар 6 дугаар байран дээр дуусаж байна. 5 тимийн 15 тоглож маш гоё байлтай нэг IT Sport-ын тамирчид хийж байна. Үнэхээр үзэжтэй юм аа. Мөнхтүүдийнхэн баг VAVIC гэж комментиг YouTube дээр үлдээсэн байдаг шүү.
Diego bringing in the bumper cars. Vivo Kid. За full squad-оор явж байгаа баг тамирчид болоо Face Clan-ийн л байна. Opportunity towards Tem Entertainment. Tem Entertainment Vivo Kid-ийн Adrian Diego нар гоё стиглээд одоо орд ирсэн. Босоод диспей өргөжлөдөд өгсөн. Mormon дээр 2 шот очоод нокаут болох боломжтой байсан. Diego. За тэр цаана Tem-с zip knockdown болж байна. Mormon дээр knockdown-ыг Vivo Kid Diego өгсөн. On the next shot дээр соолоогоо. Tem on the next Vivo Kid Adrian knockdown өгсөн. On the next атлас орж дуусах байлгүй дээ. Tem Entertainment 4 киллээ 5 дугаар байранд дуусаж 4 тимийн 12 тоглож үлдсэн. За Vivo Kid-ийн kill point-аас нэлээд олон болоод гараад ирлээ шүү. Хамгийн сүүлийн мапинд бол явагдаж байна мөнх төвшин лав нэмаа. 3 дугаар байран дээр л байгаа л да. Өөр араас нь гүйцчих байгаа одоохондоо бас байхгүй. Trend үгэлийнхэн чиг идэж бас магадгүй юм аа. 49 оноотой явж байгаа шүү дээ Trend үгэл чинь. 4 тим 11 тоглогч. За Trend үгэл 3-1 бүрэлдэхүүнтэй. Face бол хүнээ ноклоодсон байгаа revive хийгээд босож full squad-аар болчихно. Game Lord Victor дээр revive хийж амжих юм бол хоёулаа босчих юм байна. Vivo Kid бас нэг хүн нокорсон. За хоёулаа болоод босоод ирнэ. Trying to get those eliminations confirmed, but Game Lords only have one player up right now before they can get Trend үгэл энэ дээр чиг идчих юм бол харин эвгүй нөхцөл байдал үүсчих гээд байна л да. Vivo Kid, I'm not really seeing them in a great position in zone. They have to make a move now. They definitely do. Time is taken. Blue zones. Face order week зүгээр check авч байгаа суглуулсан. Not sure what that buggy play was for. The rest of your teammates are down on the southern side. A solo player trying to take the north side from FaZe. I don't know about that one. Vivo Kid now making a move. Game Lord энэ талааштай дууссан. За Vivo Kid 11 elimination point-тэй 4-дээр дуусаж араас нь 3 дугаар байранд Game Lord 6 elimination point дууссан. FaZe is Trend to kill тунжуулдлаа. За гэхдээ хүний хилээтэйгээ бодох юм бол FaZe-ийн бол энэ удаагийн хамгийн сүүлийн map дээр чиг идчих боломж бол байна. I really do not see how this is going to be happening. FaZe have been left to their own devices, and that is a very dangerous prospect to give to any. FaZe-ийн тоногт Sandish knockdown-ыг өгсөн. 3-2 гэж хэлж болохоор нөхцөл байдал үүсчлээ. Jane Tonic-ыг дуусгасан. За одоо жигнээсээ 3-2 дүүлэг Trend to kill ингэсэг FaZe clan хийх болно. It's looking like it's doable because there's still one more circle. It's actually FaZe that has to press into Train to kill. Train to kill. If they didn't lose that one player earlier that swung north and got ripped out. Халуутгууд зориулсан хандвэ энд донеш хэлгэж хандивлээсэн бүх хүмүүстээ маш их баярлалаа. Jane's got the Groza, however. Sandesh with the AK. It's going to be a smite. 6 сартай бяцхан гууд тусалж агаад маш их баяртай байна. За 3-2 дуйл. Trend to kill бол бас туршлага бол байгаа. Ерөн зүгээр хүний тоог нь илүү гэхгүй бол FaZe-даас үзчих байх. Lycan энэ зүүн талаар Jane руу ямар зөв өмсөж байна вэ? Муу сайн байсан ч яах вэ? Ер нь эцсийн мөчөд нэг хүний олонтой байх чинь бас хэцүү л дээ. Хүний илүүтэй. It's pretty much the way you kind of have to play it in a 2v3. You leave Sandesh in a 1v2, or you leave the potential opening for a flank. The number disadvantage is very evident here. FaZe is playing it to Хоёулаа цэндэрлэг шахацсан байрлал дээрээс. We'll shift once more. Pretty much the circle's not going to shift anywhere. It's just going to close into the middle, meaning FaZe will have to move first, I would have to say. Train to kill. Absolutely. Has more of the center. It's a standoff. There's still more util out of Jane. We saw that grenade in hand. Does FaZe have any util? Smoke's coming down for Jane. Very nice smoke. Trying to block off that right-hand side, that flank angle. That is exactly what Jane is aware and wary of. And those are some good smokes right there. Train to kill, they just look so much better in terms of utility, but FaZe, again, for them, it is that numbers advantage. You can already see Ventura is closing on up into that center position. They're almost right alongside each other. But Sandesh, beautiful line of sight onto Venturas. Again,
Gender knockdown-ыг Vintore's өгсөн. За одоо ингэх юм бол байдал хэзээдэнтэй. Vintore's spray өгөхдөө Sandwich Vintore's knockdown өгсөн болооч за хүний хэлэдэ баг бол яг л ингэж тоглолтыг хийдэг дээ. Зэх өнөөдөр ямар ч байсан Yellow Group буюу Shar Group-ийн тоглолтын эхний 6 матчын тоглолт маш амжилттай явагдаж дуслаа. IC Sport-ын танилцуулалт маш гоё гал гарсан тулаануудыг хийж бид бүгдийг баярлууллаа. Тэд үнэхээр бас гал гарсан ширүүн тулаануудыг дүүлээдэг хийж бид бүгдийг огшоож чадсан. Тэгээд өнөөдрийг хамтдаа байсан үзэгчтэй, байнгын үзэгч нартай PUBG Mobile Esports-ыг сонирхдаг үздэг хүмүүстээ дээрэс нь топ фэнүүдтэй модератортай маш баярлалаа. Өнөөдөр хандвэнд нэгдсэн бүх хандив өргөсөн та нартай чин сэтгэлээсээ маш баярлалаа гэж хэлмээр байна. Очирын халуут хүүд тусалж байгаа хандвийн сайхан энэ аян 4 өдрийн туршид буюу 27 хоног дуустал явагдах болно. Тэгээд хамт байсан хүмүүстээ маш баярлалаа. Магашийн 19 цагаас эргээд уулзъя. Тэгээд ертөө 3 өдрийн тулаан биднэрт үлдэж байна. Эхний өдрийн тулааныг IC Sport-ын тамирчид маш гайхалтай эхлүүллээ. Тэд нар дахиад ч ойрол ранкийнхаа оног дээшлэж чадна гэдэгт итгэлтэй байна. Trento гэлэн кий сая хэд байсан бэлээ? 42 12 гэдэг чинь. Дөрвөлөө орчиж байгаа юм байна л да. Travel distance, man, so many teams had to travel and work their way up to the northern zone. Vivo Keed had to slug it out constantly, 32 smokes deployed. But at the end of the day, for the very last match, эхний өдөр гайхалтай байл гэж нугасаа гайхалтай байлаа. Үнэхээр сэтгэл хангалуун гоё байна. Сэтгэл ханамж бол гоё байна. Яа, IC Sport-ын дамжтай хайлайтсаад байна. Зоомш саврал ранк харцгаа чи. Ямар амар дайнууд хийвэ харин тийм ямар амар мөргөж орж идэнэ. Ширээгнүүдэд тэлэр амар реакшн гаргах юм а тий. Гэж. Зэхүү 6 дахь матч дээрээс Face Clan 24 поинтыг авсан бол Vivo Kid 19, Trento Kill 16, Game Lord 16, IC Sport 16. 16 гэдэг чинь 41. 57. I had him in my teams to watch this. This is exactly what I was hoping the team would be able to do. And then on top of that, I mean, can we give some love to Game Lord? This team has definitely outperformed everybody's expectations. I know Imperium is going to be happy about that one. 16 Zone байсан бол алан идэх байлаа гэж хэлнэ. Back from the performances that we have seen out of them, and I must say that their best player for this previous match, I mean, Torres was the one that was able to clutch up earlier in Sandhog, and I love to see that. It's the faith performance we've been needing to see, to be honest. It wasn't the most dynamic. За хамгийн ол elimination Geek Fam Mic 16 elimination бол хамгийн өндөр damage Geek Fam Damrood 3503 damage, хамгийн олон assist-ийг Vivo Kid Magrel 8 assist өгсөн үзүүлэлтээ. Үзүүлэлтийг тэргүүлж байгаа тамирчид бид нар тагтаж байна. Zone битүү зүгтлаа гэхдээ гайхалтай гэсэн байна золбоо яндан. Let's take a look at the overall rankings just to see the impact that this man had on the entire squad. Yeah, харин унцаа. Gonna take the Trento Kill spot here for day 1 of Group Yellow. Remember, this is only day 1, but that is one heck of a way to start here. Geek Fam 92 pointтай. GK 83 оноотой. За Trento Kill 65 pointтай 3 дээр гинөө. Энэ юу болоод байна? Ийм байсан юм манайхаа. IC Sport чинь 57. Trento Kill яхаж 65 болчтой. But look at that rise up from Face Clan all the way to the back of that. Сая 5 дахь мафийн slowly progressing. We've highlighted them. Four angry men, they're dipping down. 5 дээр байх юм IC Sport. In the last game they got absolutely battered and bruised by Geek Fam on
the very pure coastal side, and yeah, it hasn't been a good end of the days. We look at Gaylord; they're holding on to the 9th place. They are still in survival stage at the moment. They are, and then you have some of the teams at the bottom. I mean, nobody would have expected this. If you say yes, you're lying. Okay, that's what you're doing. You're lying. Yeah. Team Falcons currently. This was a team that a lot of people were wondering how they were going to be able to do here. Able to qualify from PMWI, kind of like Vampire Esports last week. 65 юм уу? It's currently underperforming in a big way. Luckily for the region, though, GK Esports. За зүг болж авах те би энэ гаргачлаа хараад. Because they haven't showed any real progression. Even Tem Entertainment, they showed up at last. Хамандаа бутнал тоо бодод байх юм хөөхрөн гинэ. Яа, би ярина. Андуурсан. Яг 3 дээр байсан ч гэсэн нөгөө тренд гэлийн placement point-ийг илүү оног тооцчихоор угаас илүү гарч байгаа юм байна л да. Яаж ч байсан. Одоо эндээс ухаасан байсан ч тийм бахаа. It has been a very long aggressive day of battle that we saw here at Yeah. Right, Seven? Yeah. Team doesn't get too comfortable with that 28-point lead that they had earlier because anything can happen. It's just the first day. Geek Camp being able to close that gap in a big way. Something that we need to keep an eye on, though, is the gap that those two teams at the top are starting to create, and the teams in 3rd place all the way down to 8th place, they need to be keeping it. Sandesh hesitated. He went for the revive as the blue zone was coming in. You can't give a player like Peace or any pro overextender. Damn rude being able to put up throwing away a chicken dinner TGK. Trend гэл чин 3 дээр 49 поинттэй байсан юм биш. Би юу харсан юм бэ? Тэгээд IC Sport 6 дээр 41 поинттэй байсан. Аргагүй юм байна л та. За. Эргүүд ч өглөө. sampai penghabisan minggu untuk grup yellow ni. Зяа тэгээд хамт байсан бүгдөөнд нь маш баярлалаа. Бүгдээрээ сайхан амраарай. Kita lebih confident dekat sejauh mana kita boleh pergi lah. Kita tahu potensi. Ухраагаад үтчихлээ. Эргэлзээгээ тайлчлаа. 6-аас 5 орж байна гэсэн маань доктор шагдрах харин тийм байна. Тийм байна. Зүг байна хаа. Бүгдээрээ сайхан амарцгаагаарай. Магаашийн 5 өдрийн ажил өндрөөс өндөр амжилтыг хүсэн Юрой очирын халуун төвд туссан хандын гараад сунгаж байгаад өнөө шилгэж байгаа та нартай чин сэтгэлээс маш баярлалаа гэдэг дахин хэлмээр байна. Тэгээд магаашрын 19 цагаас эргээд Yellow Group-ийн 2 өдрийн тоглолтоор уулзъя. Бүгдээрээ сайхан амарцгаараа хамт байсанд баярлалаа. Share хийсэнд баярлалаа, comment бичсэнд баярлалаа, reaction дарсанд баярлалаа. Бүгдээрээ сайхан амарцгаарай. Баяртай. Dalam disiplin ni masa saya dalam PUBG ni kita kena main satu tim kan. Tak boleh main seorang-seorang.